За өдөртөгчдийн сургуулийн тавтай морил. Та нарыг ирсэн үнээр баяртай байна. Та нар ирэв болдгоо би ганцаараа зогсгоно шүү. Тэгээ бид нар дагалдагч ба дагалдуулагчийн сургуулийн дараа орж иж байгаа том сургуульд гэж би бодож байна. Тэгээ бидний ашиглах үндсэн материал бол Джонтон Дэвидийн өөрийнхөө бичсэн Эгэл биш сүм гэдэг номноос явж байгаа. Энэ ном Монгол хэл дээр орчуулагдаад байна. Гэхдээ бид нар энэ өөр хичээлээр энэ номон дээр юу бичигдсэн болохыг үзэх маш том боломжтой болж байна. Энэ бас их зүй юм байна гэж бодсон байна. Бүгдийг бид нар орчуулж чадахгүй байгаа шүү дээ. Тэгэхээр ямар ч байсан хичээл болгоод үзчихье гэд. Өдөртөгчөө сургалтандаа бид үндсэн материал болгож ашигласан байгаа. Тэгээд Библийг орж ирж байгаа. Өөр гадны ямар нэг онцгой ороог байгаа. За. Зорилго болохын мэдээч хэрэг юу гэхээр өдөртөгч хүний үнд одоо хамаатай бүх юм. Хамаатай бүхэл бурханлаг зүйлс бүгд орж ирж байгаа. Тэгээ өнөөдрийн хичээл маань болохоор үндсэндээ 3 үндсэн одоо 3 үндсэн зүйлээс бүрдэж байгаа. Нэгдүгээрх нь өөрчлөгдсөн амьдрал байгаа. Хоёрдугаар нь өөрчлөгдсөн оюун ухаан байгаа. Тэгээ гуравдугаарт нь бид нэр хэрэв цаг амжих юм бол хаанчлын төлхөө гэж хэлэх болно. Тэгээ дандаа бидний мэддэг хэллэгүүд гэхдээ энийг зөвөрөө өнөөдөр яг нөгөө үгч хүсэн дээр нь бидний амьдралд энэ маань одоо яаж хөрвүүлэгдэж орж ирэх юм бэ гэдгийг харах болно. Тэгээ мэдээж хэрэг баг ихэнх нь бол та нарыг сонссон. Гэхдээ бас огт мэдхгүй юуроосоо бодож байгаагүй мэд одоо мэдэрч байгаагүй тийм зүйлсүүд бас нэлээ их байгаа гэж би бодож байгаа. Тэгэхээр зөвхөн мэдлэгээр одоо жоохон юу болгоё. Өдөр тутам үйлдэж болох ус хэлбэрлүү оруулж ий. Тэгээд болж байгаа бүх сүмэлхэн байсгүй юм сайхан. Гэхдээ бид нэр өдөрдөгч гэж үнээр харж байгаа. Өдөрдөгч гэдэг байр суурилуу бурхан үнээр дуудаасаа гэж хүсэж байгаа. Тэр хүмүүсийг өнөөдөр цуглуулсан байгаа. Тэгээд эхлэлхийн өгөн би бас ариун сүнсний тусламжийг үнээр тусламээр байна. Тэр мэдээж өнөөдрийн хүртэл энэ үчиг хүртэл бидний тусалсан. Тэгээд яг энэ цагт сүнсний үйлчлэл хүчтэй хийгдээсээ хүний одоо хүчин чармайлтаас илүүгээр ариун сүнсний үйлчлэл явагдаж бурхны амнаас гарах үгс энэ газар дүүрэн яригдах болтугай. Тэгээд тэр үнэн ба нэгүслэр дүүрэн үгс энд цугларсан хүмүүс болоод биднийг сонсож байгаа хаа сайгүй амьдарч оршиж тэгээд интернет радиоор дамжуулан сонсож байгаа монголчууд тэр сонсож байгаа хүн нэг бүрийн зүрх сэтгэлд ариун сүнсний үйлчлэл аваач ч болтугай. Энэ нь үнэхээр хүний хүчээ хүний чадвараа биш. Харин сүнсний хүчээр, сүнсний эрх мэдлээр хийгдсэн байх болтугай. Аамен. Сайн бурхан төгс эцэг минь таньда өгөхөөр талархаж байна. Тэгээ та бидний дахиад нэг гайхамшигтай сүнслэг одоо сургуулаар дагуулан яваач. Тэгээ энэ сургуулаар бидэнд үнэхээр та яриач. Тэгээ та бас бидэнд хүрээч гэж залбирч байна. Энийн зүгээр нэг хоосон амл яригдах. Ариун сүнс таны маш бодиттой бүрэлдэхүүн бидэнд байгаасай. Оюун санаа минь таны мудраар хэлбэрчэгдэж шинжлэхдэж байгааг бид нар мэдрэх болтугай. Бидний сүнсэн дотор юмс өрнөж байгаа, буцалж байгаа, өдөж өдөөгдөж байгааг бид мэдэх болтугай. Сүнсний мэдрэмжүүд хурцлагдах болтугай. Амен. Та өнөөдөр хамгийн сайнараа ажиллах учраас бид нар бас тантай хамгийн сайнараа хамтрахад бэлэн байна. Ариун сүнс таны оршуу гин өрнөж байна. Та энэ газрыг дүүргэж санаачлаг гартаа авч та заах болтгоо яагаад гэвэл та багш нарын багш та бол гарамга өдөрдөгч та бүхэл өдөрдөгчдийн өдөрдөгч танд найдаж байна Иесус Христийн нэрээр ярьж байна Амен Амен За Сүмэрийн Иохан номын 1-р бүлэгтэр бид нар өнөөдөр энэ 2 өнөө тухай ярина Нэг нь болохоор одоо бид нэр унших гэж байна. Яхан намын 1-р бүлгийн 40-оос Яхны хэлсийг сонсоод Есүсийг дагсан хоёрын нэг нь болох Симон Петрийн дүү Андрэ. Сонсоод нэг нь зааж байгаа шилтэ хат.
Йоохны хэлснийг сонсоод Есүсийг дагсан хоёрын нэг нь Симон Петрийн дүү Андрэ байжээ. Андрэ эхлээд өөрийн ах Симоныг олоод түн бид Месиаг грекээр Христ оллоо гэж түүнийг Есүс рүү авчирсан. Есүс түүнрээ хараад Симон чи бол Йоохны хүү Симон байна. Чамаа Кеф буюу грекээр Петр гэж нэрлэх болно гэсэн. За Петр ингээ Есүстэй уулзаад түүнийг Есүс юу гэсэн бэлээ үнээс оч чамай кеф гэж нэрлэнэ гэсэн. Петр, грекээр Петр буюу одоо чолоо хад жижигэн чолоон одоо янз бүрийн орчуулгуудтай. За одоо тэгвэл хэдүүлээ Матай 16-аар оч. Матай 16 дээр дахиад Петрийн нэр дурдтаж байгаа. Матай 16 дээр одоо маш олон зүйлийг эхлэл гаргах юм аа энд. Сүмийн эхлэл тавигдаж байгаа. Хүний өөрчлөлтийн эхлэл тавигдаж байгаа. Сүнсний холбоосын эхлэл тавигдаж байгаа. Жишээлбэл хари цөмөрөө. Та нар намайг хин гэж хүмүүс ярьж байна. Та нар надад хилээж даалгагч нар ярилцж байгаа. Тэгээд Есүс асуудаг. Харин та нар одоо өөрсдөө намайг хин гэж боддгоо хэлээсэн. Тэгэхээр Симон Петр алдартай үгэн хэлсэн маа. Та бол Христ амьд бурхны хүү юм а гэж. Есүс юу гэж хэлсэн бэхээр Барионы хүү Симона, барын хүү Симона гэж. Бариона Симона. Чи ямар юрөөлтэй юм бэ? Учир нь үүнийг чамд мах цусна биш харин дингэрдэх миний эцэг илчилсэн юм а. Би мөн чамд хэлье. Чи бол Петр. Дахиад нөгөө нэрээ гаргаж ирж байгаа. Энэ хатан дээр би өөрийн чуулганыг босгох бөгөөд түүний үхэгсдийн орны хаалга дийлгүй. Би чамд Тэнгэрийн хаанчдын түлхүүрийг өгнө. Чи газар дээр юу болбон тэр нь Тэнгэрт олбогдно. Газар дээр юу тайлан тэр нь Тэнгэрт тайлагдах болно гэлээ. Бидний сая уншсан энэ нөгөө хитэн өгүүлбэр болохоор миний сая хийсэн 3 зүйл нь шин тийм ээ өөрчлөгдсөн амьдрал, өөрчлөгдсөн оюун санаа, Тэнгэрийн хаанчдын түлхүүр гурулаа энэ дотор ороод ирсэн байна. Тэгэхээр хэдүүлээ энийг маш дистараттай аль болохоор энгийн ойлгомжтойгоор хангаж оролтыг. Тэгэхээр Петр гэж хүний өөрчлөгдсөн амьдралыг одоо өөрчлөгдөх гэж орж ирж байгаа амьдралыг бид нэр харж. Есүстэй уулзахаас өмнө л Петр Симон байсан. Тэгээд Андрэ гэж дүүтэй. Энэ хоёр тэгтээ Андрэ нь болохоор Йоохны дагалдаг биш. Тий. Баптизм үртэйч Йоохны дагалдагчдын нэг байсан. Тэгэхээр Петр бол зөв зүгээр ингээд тэнд явж байгаа гинт ороод ирсэн хүн бол биш. Маш нарийн одоо учиг сэжүүрээр холбогдсон байсан учраас тэгэхээр тэр Андрэ гэдэг дүүтэйгээ нийлээд хоёулаа Месиа буюу аврагчийг хайжсэн. Аврагчийг хайжсэн хүмүүс. Тэгээд хайжсэн учраас Андрэ хамгийн түрүүнд очиж хэлсэн ах та. Үеийн нөгөө хайгаад исэн одоо аврагчийг олчлоо. Хүрээд ирэв. Ингээд тэр анх удаага Есүстэй уулзсан. Есүс түүнийг хараад тэр бол Петр болох юм байна гэдэг шууд хэлсэн. Чи бол Петр бол. Өөрөөр хэлбэл чулуу бол. За. Үүнийг одоо Есүс яаж хүлээж авах вэ? Петр яаж хүлээж авсан талаар бид мэдээлэл байхгүй. Гэхдээ Есүс өөрийнхөө 12 дагалдагчдыг дагалдагч нарыг сургаж байсан, хамт үргэж авч явдаг байсан, тэднэртэй хамтарч ажилладаг байсан, тэднэрт заадаг байсан, тэднэрт сургадаг байсан, тэднийг 10 хоёулангийн нэг газар аваачиж хагаад вакуумжуулсан сургалтанд суулгадаг байсан. Тэднэрт эх мэдл өгөөд яв гэж явуулаад 10 хоёулаа урагч Юдасыг оруулаад тэднэр үхэгсдийг амьдуулж ирсэн, хүчтэй хүнийг эдгэж ирсэн, жидгүүрүүдийг зайлуулж ирсэн. Бид нар Есүс Христ юу хийж ирсэн, бүгдийг нь хийж ирсэн, бид нар номлож ирсэн. Гэхдээ энэ бүхэн Петрийн өөрчлөлтийн эхлэл байгааг багтна. Харин Петрийн өөрчлөлтийн эхлэл нь болохоор зэрэг таавал бурхны хүү юм байна, таавал Христ юм байна гэдгийг яг тэр мөчөд Петр харсан. Яг тэр л үе бол Петрийн ерөөсө эргэж буцалтгүй өөрчлөлттэй юм байсан. Тэр удирдахч хүн биш үү? Ийм одоо хурц одоо нүүр тулсан одоо уулзалт тийм ээ. Энэ бүр юмыг оронгоор нь эргүүлдэг ийм одоо илчлэхгүйгээр явж чадахгүй. Үнэхээр боломжгүй. Бид нар энийг ойлгодог. Тэгсэн ч гэсэн
гэсэн бид нар өнөөдөр яагаад ч юм энэ загварыг дагадгүй болчих нөгөө Христийн бие дотор байгаа сүм чуулган уу? Тийм биз дээ. Хотын сүм болохоор Тэнгэрлэг загварыг энэ сүм дотор барих нь Бурхны хүсэл юм байна гэж харсан ба. Тэнгэрлэг загвар нь баригдах хэвээр. Түүнээс хүний загвар ерөөсөө биш. Тийм учраас бид нар удирдахч нарыг зүгээр ингээд харж яснаа л ингээд за энэ одоо арай илүү итгэвтэй юм. Тийм ээ. За энэ одоо арай л бас ингээд одоо тий илүү сайн гэрчлэлтэй юм шиг тийм. Тэгэхээр энэний аль нь ч биш гэдэг Матай номын 16 бидэнд маш тодорхой хэлж байна. Петри хинчш. Зүгээр л одоо загасч юм байхад нь Есүс түүнд юу гэсэн бэхээр чи Симон биш чи Петр юм а гэж хэлсэн. Тэгэнгүүтээ дараад нь 16 дээр Матай 16 дээр тэр Петрт юу гэж хэлсэн бэ гэхээр аа чи бол яг наадах чин чулуу байхгүй да. Яг наадах чи хад би хүмүүсийн амьдрал Христ миний чуулганы амьдрал энэ л хатан дээр баригдах хэвээр. Өөрөөр хэлбэл тэр илчлэлтийн хатан дээр. Тэгэхээр өөрчлөгдсөн хүний чинь өөрийнх нь өөрчлөлтийнх нь үндэс суурь нь юу болж байгаа гэхээр дээшгээ холбогдох холбоос. Тэгэнгүүтээ эцгээс орж ирж байгаа тасралтгүй орж ирэхээр бэлтгэгдсэн байгаа илчлэлтийн уурсгалтай холбогдох. Хоёр айгүй чухал үндсэн элемент хүнийг өөрчлөх гэж байгаа хөө. Нэгдэх нь дээшгээ холбогдох холбоос. Есүс бол энд хараахан үхээгүй байна. Дахин амьлаагүй байна. Үхээгүй юм чинь дахин амьлаагүй байна. Есүс хараахан хөшгий яраагүй байна. Гэтэ тэр яран гэдгийг мэдчихсэн. Яа тэгэл яг энийг аваад Есүс ерөөсөөр Петрийг хараад Петрийн илчлэлтийн харангууда. За үүнхээр магадгүй Есүсийн хувьд бол үнэхээр маш том үр жимс гарч ирж байгаа. Маш том үр жимс. Бид нар өштэй Христ өөрөө хэлсэн учраас түүний нэр нь эх мэдлэлтэй учраас түүний нэрээр бид нар юмсыг үлдэж олно. Тэр байдгаа бид нарт өгсөн бэлэг авьяасыг хүртэл Бурхан хариу тооцохгүй. Чи ингээ миний төлөө ашигласангүй чи тэгэл ингээл авьяаслан монголчуудад дараал ингээл яваад байна. Тэр тантай зэрэг үүсэхгүй. Бурхан тэр тийм чухал биш. Чухал болох үедээ чухал болно. Яг тэрнээс надад өгсөн бүхэн дүндэл эргүүлээд өгдөг хэвээр. Тэгээ энийг хүн ухаарахгүй ухаарахгүй юу гэдэг чинь тэр хүн өөрчлөгдөхгүй өөрчлөгдөхгүй юу гэдэгтэй хамаатай болохоос ш. Бурхан юмаа харамлал ингээл зууралдаал ингэдэг юм биш үү? Тэгээ энэ бол үнэхээр амар харамсмаар бас. Тэгэхээр Бурхан хүнээс өөрчлөлтийг хүсэхдээ бүр ерөөсөө бүр нэг мөсөн Эрс дахиж буцалт байхгүй тийм өөрчлөлт ийм гэсэн. Зүгээр одоо зүгээр л муу дадал зуршлаасаа хүн салъя. Энэ нь ямар ч шалтгаантай байж болно. Гэвтэл Бурхны хүсэж байгаа энэ өөрчлөлтөөс биш юм бол зүгээр л хүний сайжруулсан хувилбар. Ямар ч одоо Христийг хүлээж аваагүй хаанчлын талаар ямар ч ойлголтгүй хүн хүртэл ийм үйлс хийдэг. Бид нар мэднэ ш төрийн байгууллагууд байж лээ. Тэд нар маш сайн ч байгаа зарим. Тэг мэдээж хүн архиугаа гудамжинд төвтчихсэн дорвол болоод амьдралаа аваа явж байгаа нь сайн. Гэхдээ л энэ бурхны хүсэж байгаа өөрчлөлт юу ус биш. Тийм багаас энэ ч тийшээ холбогдох холбоос Христэд итгэдэг гэж нэрлэгддэг хүндэл энэ өгддөг. Өөр хинт ч өгддөг. А нөгөө ичэд үлддэг Симон миний худалдаж авъя гэсэн. Яа дээр түнд байгаа нь л мөнгө байсан. Надад мөнгө байна. Би маш их мөнгөтэй. Би мөнгө өгье. Надад өгчөөч гэсэн. Харин Петр түнд чи над мөхтө өнгөтэйг өхөөсөө билээ дээ. Чи яг одоо гимшиггүй болвол аюултай. Тэгээс Симон түүнийг миний төлөө залбирч өгөөч гэж гуйсан ба. Тэгэхээр Юуруусаа бурхан биднээс тийм л одоо маш хүчрэхэд одоо өөрчлөлтийг хүсэж байна. Гүр ирс одоо нэг мөс нь явж дахиж урууж шарах юм байх. Тэгээд Петр Есүсээс маш гайхалтай үгсийг сонссон ба. Яг зөв Петр. Яг наадах дээр ч сүм байгдах юм байна.
Яг ийм одоо дээшээ холбогдсон холбоос. Тэнгүүдээ эцгийн илчлэлтийн уурсгал руу орж байгаа энэ одоо хүчин зүйлийн улмаас өөрчлөгдсөн хүн миний сүмийн хүн мөн. Миний сүм мөн гэж аахгүй да. Миний сүмийн хүн биш, миний сүм мөн. Би сүм, та сүм штэ. Бид нар бүгд нийлээд сүм багхгүй. Бурхны хүсэтэйсэн сүм нь энэ л гэсэн. Ийм хүсэт байгаа гэдгийг тэр Петерт хэлсэн ба. Тэгээд бид нар зүгээр гайгүй болж байгаа, сайжирж байгаа тий нэг тийм одоо энийг бол хүн хийгээд байгаа байхгүй юу? Энэ биш. Харин биднэрт өөр төрлийн ажиллагаа хэрэгтэй. Тэгээд энэ бол хотын сүмд маш өтөхтэй өрнөн гэж үйтгэж байгаа. Угаасаа хийгдчихэж байгаа. Хүн одоо тий орж байгаагүй тэр өрөө рүү орох ёстой шүү. Хизээч холбогдож байгаагүй юм бол тэр холбоос руу орох ёстой шүү. Холбогдох ёстой шүү. Одоо жишээлбэл бид нэг ингэдэг. Одоо энэ нэг нь болохоор зэрэг дээшээ холбогдох холбоос гэж байна. Энэ байгаа юу байгаа бид нар мэдхүү мэднэ. Энэ нэгдсэн үү нэгдсэн. Энэ одоо үнгүй юу үнгүй. Тэгтээ би үн төлж ордог угаасаа. Өөр төрлийн үн төлж ордог. Тэгээ холбогддог. Харин илчлэлтийн уурсгал гэдэг бол үнэхээр хүчрэх. Яагаад гэж би танд хэлье. Илчлэлтийн уурсгал гэж байна. Мэрэг мухааны уурсгал гэж байна. Одоо ойлголтын юм уурсгал гэж байна. Бид нар ийм юм руу орж өгөхгүй болохоор зэрэг бид нар ийм алаг цаг үүдэг. Айгүй хүчтэй өөрчлөгдөх гэж ингээл бүр ингээл бүр овоотэй гэж явж байгаа болчихдээ. Яг тэгвэл уурсгал дотор нь орохгүй байна. Одоо нэг уурсгал гэдэг чинь байнга ш. Бид нар ингээл явж явжснаа тус гэл нэг илчлэлт рүү орчдөг. Гэхдээ бид нар энэ илчлэлтийн дараа хоёр сонголт хийж болж байгаа. Нэг нь болохоор энэ илчлэлтэд яриад эндээ гацчих. А нөгөөх нь хүнээс илүү юм байна. Тэр гинт орж ирж байгаа тэр илчлэлт чинь уурсгал биш. Зүгээр л тухайн үед одоо надад бүр илчлэгдэх ёстой байсан бурхны ажиллагаа мөн үгүй мөн. Гэтэ надад уурсгал хэрэгтэй биш. Тасралтгүй орж ирдэг, орж ирж байдаг тийм уурсгал. Ойлголт мэрэгэн ухаан. Бид нар тэр гол дотор нэмэр байхгүй, уурсгал дотор нэмэр байхгүй. Баанг надад уурсч ингээд уурсгалаараа намайг тэтгэж байдаг. Түүнээс биш би ингээд энэ хэсгийг ойлгоод тэгснэ бүр юу ч ойлгохоо бол ойлголт хаяал нэг ирдэг. Тэгээ ирдэг. Энэ ч уурсгал биш болчих. Тэгэхээр хүнийг эрс өөрчилдөг юм бол энэ л дээшгээ холбогдох холбоос. Тэгээд бурхнаас авж байгаа илчлэлтийн уурсгал дотор нь амьдрах. Тэгээ мэдээч хэрэг энэ нь бүгдээрээ эхний учралаас эхэлж байгаа шээ. Тийм үстэй. Уу яшиг яшиг би нэг ганц нэг юм ойлгоод зогсомооргүй би зөв шууд уурсгалыг хүсэж байгаа гэж болохгүй шээ. Бид нар эхлээл баг багаар аван, баг багаар аван. Тэгэл цаашаа явагдан тий. Тэгэхээр та нар бод. Яагаад Христний сүм чуулганд дотор гадаадынхыгч би мэдэхгүй. Зүгээр монголынхыг харахад өөрчлөгдсөн хүмүүс маш бага байдаг юм байна. Яагаад өдөрдөгч нар нөгөө л махан биеийн хүсэл одоо тий сонирхол одоо үзэл одоо тэрлэлний юм дот хүний ёс зүй, миний ёс суртахуун дотор л тэд нар явдаг. Яагаад юу ч илэр хайж болдгүй. Яагаад гэвэл мартуу тэд нар ерөөсө энэ уулзалтуудыг орхигдуулдаг баг. Эсвэл яаж уулзгаа мэддэггүй баг. Эсвэл мэдэхгүй яагаад ямар ч хил байсан энэ холбоос ерөөсө тогтож өгөхгүй баг. Бид нар хуучин сүмд явдаг байхад бурхантай уулзъя гэдэг бүр уулзалт зохион байгуулъя гэдэг бүр хутас гарна. Мэдээж хүмүүс уулздаг байсан баг. Гэтэ би танд хэлье. Уулзалтыг би зохиодгоо гэж юм. За бурхан минь би одоо 3 сарын 2-нд одоо тантай мөн хоорсон 6 давхрын арын жижиг өрөөнд уулзсан. Тэгэхээр энэ миний цагийн хуваараар явахгүй. Энэ тэр өөрөө цагийн хуваараа тохиол одоо ингэж товлдог. Тэр өөрөө хүнтэйгээ одоо уулзах цагаа товлдог. Харин Есүс бол бидэнд тэр холбоос ийч өгсөн. Бидэнд эцгийн илчлэлтийн уурсгалыг ч өгсөн. Тэр бүх тэр залмаа гаштараа бүгдийг боломжтой болгосон. Харин одоо ариун сүнс яана гэхээр энийг бидний амьдрал дээр бодтой болох хэрэгтэй. Тэгээ энэ бүх ингээд онлын одоо хүрээнд байгаад ах юм уу? Эсвэл би үнэхээр энийг хүсэн тэмүүлэх юм уу? Энэ ч л хамгийн яригтай юм гэж.
би боддог удирдаг ч юм уу яг мэдээж олон тодорхойлт байгаа ах уу удирдаг ч юм гэж химбэ гэвэл одоо тэгэл тий шамтардаг уу яадаг эдэ тэгэл ямар хүмүүсийг манлайлдаг одоо гэж удирдаг бэлэг ариастай ч гэдэг мэд. Тэг би бол надад нэг л үзүүлэлт байгаа. Удирдаг ч юм бол үнэхээр өөрчлөгдсөн хүн байх ёстой. Би энээс өөр илүү оновчтой тодорхойлтыг бол яг одоо харахгүй. Мэдээж хэрэг өөрчлөгдсөн байжээч хүн манлайл. Өөрчлөгдсөн байжээч хүн одоо хүмүүсийг удирдах эрхтэй болох байх. Тэнгэр тэргүүнийг баталж болох байх. Өөрчлөгдөөгүй бол та мянга ихээсээ унахтаа удирдахч байгаа төрхөд байгаа нялх нэраа хүмүүсийг удирдаад өлгийн дотроосоо захирч ийсэн ч тэр болж болох биш. Өөрчлөгдсөн юм. Тийм л учраас бурхан 12 даргалдагчтэй 12 одоо энэ гүн дээр онцгой ажлуудаа хийсэн. Мэдгүй бид нар яагаад ч юм сургаал сонсоол янз бүрийн сургалтуудыг хийгээл ингээл явж байхдаа яг энийг л харагдуулдаг. Юусвэл бид бусад бүх юмыг үтсэн. Өдөртөгч хүн байх ёстой зайлшгүй чанарууд, өдөртөгч хүн гэр бүлтэй яах ёстой, өдөртөгч хүн эсийн бүлийг авч явах 7 шинж чанар, өдөртөгч хүний одоо бүсээ ахлах 5 алхам. Бид нар ийм юм л үзээд идэг. Гэтэл энэ бүхэн чинь юу юуны ямар ч хэрэггүй болчих. Хэрэг хүн үнэхээр Петр шиг л Петр үндсэндээ Есүстэй 12 хүн Есүсийг тойроод ч юм уу мэдгүй өмнө суугаад ч юм уу ярилцаа суугаад Петр Есүсийг анх удаа харж байгаа хүн. Огт өөр юм дээр. Тэм учраас тэр бүр хэлсэн маш та бол Христ юм байна. Харж штэ хүн. Энэ бол Есүс биш энэ бүр Христ юм. Хин ч бүхний хүү штэ. Тэ мэ? Петр ч бодож байгаа юм хэлчихдэг юм гээсэн шээ. Тийм. Би тэнд олоход очилт доо. Тэг. Шууд болохоор. Их сонирхолтой хүн байсан маш. Бидний хитмэн тийм одоо юм бүг. Петр дэс сарсагнууштай угаасаа дүрүүлэл амгалцаад байд юм. Бүг тэр хүн өөрөө ингээл тийм биш. Яагаад болдгоо юу юм? Миний хийсэн усан дээр алхаж байгаа. Та муу юм бол би ч гэсэн алхах юм л болох юм. Та тушаалтай би алхах л та. Маш тийм одоо бүр өөрийгөө бүр ингэж одоо бүр шууд газар дээр нь сунгаж байгаа байхгүй юу? Зүгээр л амл яриад Есүсээ тэгэл наад усан дээр алхаар чинь татцныг үжилчихгүй үжилчихгүй гэж зарим дээрээс яриад байгааг байхгүй юу? Алхах та яага болохгүй гэж манайхаа алхахын цөмөр нөгөөд бол энэ аймт хэмгийн ёо ингэж идэх байхгүй юу? Тэгэл бид яа гэв юм үзье гэж гараад ирчихэ. Бид нар ерөөсөө өөрийгөө үнэхээр одоо бүр айгүй юм дур сонирхолтойгоор татаж хангах хэрэгтэй бүх тал дээр. Харилцаа морилцаа бүгдэнд. Би заримдаа зарим хүмүүсээс бүр үнэхээр хэдэн мянган километрийн цаана амьдрах юмсан гэж боддог. Олон хүн биш үү? Зөвхөн. Гэтэл би тэрийг яагаад өөрийгөө чангах боломж гэж харж болохгүй гэж. Тийм биз дээ. Хайрч чадахгүй байгаа нэгнийг хайрлах. Бүр учир харилцааны учир олохгүй байгаа зүйлүүд төр чиг сайхан бодлого биш. Тэ? Өөрийнхөө энэ одоо хахир аран шиг засах нэг боломж байна. Одоо уучламтгай болох зүрхээ одоо зөөлрүүлэх бас нэг боломж байна. Яагаад бид нар ингэж харж байгаа юм чи тээ? Харин би өөрийнхөө амьдралын туршлагыг харж байгаа. Цагн болоход бурхан намайг тэрийг давсан гэж үзвэн. Тэр хүнийг аваач. Тэм болохоор миний удирдахчтай гэж эзэн хэлж байгаа гэдэгт би итгэлтэй байна. Миний удирдахчтай та нар хинээс ч үтгэе, юунаас ч үтгэе бэрхшээ. Та нар зүгээр яа гэдэг юм. Яа болохгүй гэж. Надад хэрэгтэй. Гэж орох. Тэгэхээр Петр үнэхээр жинк утгаараа өөрчлөгдөж чадсан юм гэдэг юм уу? Гэхдээ энэ нь ийм одоо үе шаттайгаар явагдаж байна. Үйл явц. Үйл явцаар явагдсан. Тэр ингээд шууд ингээд анхны уулзалтаас Иохан 1-ийн 40-42 дээр ингээд шууд чулуу болоод ингээд явчаагүй. Тэр чул хүн би чинь чулуу би Петр би кеф юм бэ гэж мэдэж авсан. Тэгээд тэр жинк утгаараа кеф болох зам руугаа эргэж уцалт орсон ба. Хамгийн гайхалтай сайн мэдээ юу вэ гэхээр
Бурхан хэрвээ чамайг кейф болгоно л гэсэн бол тэр чамайг кейф болгоно л гэсэн. Та энэнд нь ерөөс эргэлзэх хэрэггүй. Есүс түнд чи кейф болоо. Яаж хийж гад? Би яаж болох юм? Өөр ямар ч юм чи кейф бол гэж хэлээ. Тэр амин юмсан байх юм. Би болгоно гэсэн. Би сүмээ барина. Би Петри барина. Би Симон байсан юм бол би одоо кейф болгож барина. Би барина гэсэн юм. Та бид хоёрыг тэр өдөрдөгч болгож барина. Түүнээс биднийг та нар ямар ч арга хамаагүй нэг юм ол. За би ингээд орцын нилээд өглөө. Тийш холбогд. Бид нар ч хэдийгээр Христ бүгдийн заа юу боломжтой болгоод өгсөн ч бид нар энийг чадахгүй л гадаг шээ. Бид нар ариунс миний хажууд эргэлтээд байхыг хүсдэг хэмжээнд хүртэл бид нар ариун байж чадахгүй л байгаа үсттэй. Тэгэхээр бүх төшөглөл бүхий л одоо найдвар зөвхөн түүн дээр л ирж байгаа. Та чадна гэсэн та намайг гаргаж аваарай. Харин би өөрөө хийх ёстой зүйлийг хийх болно. За тэгэхээр энэ өөрчлөгдсөн амьдрал бол яхаггүй Петр явсан амьдрал юм аа. Матай номын 16 дээр Петр маш хүчтэй илчилт авсан. Үүний дараагаар Есүс хийсэн тий. Яг энэний дараа Есүс би баригданаа, би зодуулнаа, би дормжлуулнаа, би гүтгэгдэн тэгээд би цовдлуулна. 3 хоногийн дараа дахин амьдна гэдэг тухайга ярьсан ба. Яг л тэр чинь илчлэлттэй холбогдсон хүн тэнд гараад ирлээ шүү дээ. Тэгээ Петр болохоор яг уу хэлсэн л дээ. Бэ тийм юм тань таа бүхэн юу яа ямар муу юм бэ? Гэлтгсэн. Тэгээд Есүс харин түүнийг зэмлдэг тийм ээ. Зайл сатана. Тэгэхээр зөвөр энд одоо тэр дуудлага авцсан, одоо өөрчлөгдөх дуудлага авцсан заяа. Өөрчлөгдөх нь гарцгаагүй болцсон, бүр бүрэн магтлагдсан батламж, бүр гардуулсан тэр хүнний одоо оюун санаа нь хэрхэн өөрчлөгдөх хэрэгтэй байсан гэнд бас ингээд жоохон ухаад харъя. Үгүй ээ. Яа тэгэл Петр ер нь бол бид нар ч ялгаагүй шүү. Бидний сүнс бол зөвхөн үнэхээр бурханлаг юмсын араас тэмүүлээд идэв шүү. Гэтэл бидний Петр шиг загинддаг баг. Нэг өдөр хүчрээл амар сүнслэг илчлэлт яриад ингээл явж байсан. Маргааш шал махан бие юм ярьсан гэж. Тэгээ тэр бүрээ өөрөө ч толгой нэргээл бусдын ч толгой нэргүүлэр мэдээ. Йой тасарчжээ. Суда өнөөдөр ямар амар илчлэлт эн эмэгтэйч тэнгэрийн амьтан болчихжээ. Маргааш нөгөө сутан шал өөр юм ярих чишээ. Тэгэхээр энийг зөвөр бид нар өнөөдөр ер нь хит хитэн юмсыг ингэж илчилдэг юм байна. Үгүй ээ. Илчилсэн илчлэлтийг харах юм байна шүү зөв. Одоо ингэ нүцгэн болгож байгааг харах хэрэгтэй байна шүү дээ. Тэгжээж бид нар аа надад энэ байгаад байгаа юм байна. Оо би яг одоо ийм одоо үйл явцаар явж байгаа юм байна гэдгээ мэдэн тэгээ бид хуурдахгүй. Яг л дайсан өнөөдөр арга залиа маш гоё халахлан хүчсэн ба. Халахлан хүчсэн ба. Тэгм учраас би сүмийнхаа хүмүүсийн төлөө залбирхтаа ач дээр өөрийнхөө төлөө залбирхтаа ач дээр удирдахч нарынхаа нэрийг нэг нэгээр дуудаа залбирхтаа ач дээр. Дартлагдсан юм байвал та надад харуулж өгөөч гэж боддог. Сэтгэл хөдлөл ингээл сайншраал хуурдагмаргүй. Яг л Петр байсан юм бол хэр үнэхээр Петр тэр зүйлдээ өөрийгөө өгсөн бол тэр яг л Юдас шиг явах байсан. Бид нар Петрийг маш их ярьдаг чинь Юдас яагаад өгсөн болоо гэдэг дээр бид нар айгүй баг төвлөрдөг. Яг л хин ч Юдас болохыг хүсдэггүй. Хин ч дүн шиг өгөхлөр бүх юмаа дуусгахыг хүсдэггүй ч гэсэн. Үсээд агаар сайхан биш. Гэхдээ харахад зөв юм шиг боловч төгсөл нь өхлөрөө хөдөлдөг зам гэж хүнд байдаг юм аа гэж сургаалт үзтэй хэлсэн маа шүү. Тэгэхээр хэдүүлээ тэрийг харъя. Петрт яг юу байсан бэ? За, Есүстэй ярьж хахад Есүс түнд хэлдэг. За, харъя тэрийг. 16-аар тийм. Эзэн минь ээ, таны бурхан өшөөгөө ийм юм танд хизээч тохиолдохгүй гэж зэмлэж ихэснэ. Тэр эргэж Петрт
Миний араас зай сатана чи надад бүдрэх чулуу болж байна. Учир нь чи бурхны юмыг бус харин хүний хийгэл боддог гэлээ. Тэгэхээр хүний юм бодоо үздэй дэрэнд чи сатана матана гэж нэрлээд тахтаа яад ингэж болдмоор. Гэтэл хүний юм л сатаны хамгийн одоо гол зүйл, гол хүчин зүйл. Та бүхэн хүний юмд их байх тусам төдийч нээлтэн харанхуйд нээлттэй байна л гэсэн. Төдийч нээлтэн сатанжж байна л гэсэн. Хүний бодол, хүний үзэл одоо Библиэлд олон янзар хэлсэн байгаа. Махан биеийн бодлууд, хүсэл тачаалууд, шунлууд, за өөрөөр хүний үзлүүд, хүний одоо төрлөх байдал, дахин төрөөгүй байдал, бурханлаг бус байдал, антихрист байдал. Тэр бүгд нэг хүний юм. Тэр хүн өөрөө юу гэж боддог байсан тийм ээ? Хүн чинь бас гадуурхаа насанд хүртлээ бас нэг үзэл бодолтой бай. Их санаа шүү дээ. Зарим хүн өөрийн гэсэн үзэл бодолтой байдаг бол зарим хүн үзэл бодлоо бусдаар бүрдүүлж яйддаг. Тийм биз дээ? Хүн юу гэж хэлэн тэрүүгээр үзэл нь бүрдчихэйдэг. Тэгэл бод тэгж л боддог. Оо яана. Тэгээ Христ дээр ирэхээр бүр гайхширч дуусдаг. Яана тэр намайг тэгээ хэлээ би тэгээ тийм байхад я бодцсон шүү дээ. Энэ оюуснаа ч өөр ирэхгүй энэ дотор ингэ тийм одоо агуулмжтай болоод эхэлсэн юм. Тэгээд Петр яг тэндээс л ярьсан. Харин Есүс тэрийг нь хин гэж оншилсан байх. Сатана гэсэн байхгүй. Сатана. Тэр энэ тийм ч нэг хөнгөн одоо чанарын жижигхэн алдаа малдаа гэж бид бодох хэрэггүй. Тийм учраас бид хүний гэсэн сэтгэлтэй юмсуудыг ариунсэс бидэнд илчилж өгч байгаа зүгээр шалахгүй шин тэрнээс нь салчих хэв. Хүлэн зөвшөөрч явах хэв. Хүлэн зөвшөөрч явах хэв. Чи надад бүдрүүлэх саад болж байна. Зай сатана. Яа тэгэл чи бурхны юм боддгоо. Бур сатан бүр бидэнд хүнийхээ юм бодж ирэх баярлал. Яагаад тэгэл хүний гих бүхэн бурхны эсрэг дайсан юм бэ? Махан биеийн бодол санаа бол бурхны эсрэг дайсагнал юм а гэж Ром номын 8-д бичсэн байж байгаа юм да. Тэгэхээр тэр хүнээ бурхантай л дайсагнал үзэж байгаа. Тэг одоо ингээд ариун сүнсний оршихуй бидний лөө маш хүчтэй ойртож ирж байгаа. Та эргэн шанзарж байгаа юм бид. Маш хүчтэй бидний лөө түүний оршихуй ойртож ирж байгаа яг энэ цагт болохоор энэ хүний юм гэдэг юм чинь гэрэлд гарч эхэлж байна. Тэг бид нар хараад энэ чинь хүнийх байсан биз дээ гэж мэдчих эхэлт. Хүний бодол байсан бай, хүний дүгнэлт байсан бай, хүний одоо шүүлт байсан бай, хүний одоо дүн шинжилгээ байсан бай. Хүний зөвлөгөө байсан байна бид нар таньж эхлэн. Эсвэгөөс энэ бүгдийг сүнслэг гэдэг одоо шашин зүгээр яриад байх юм бол бид нар тэрэнд дууртал юм байна. Та байж таа. 10 жилээс 10 жилийн өмнөх өөрийгөө хараа. Тэгээ өнөөдөр байгаа өөрийгөө хараа. Та ямар том болсныг, ямар их төлөвшснийг, ямар хэрсүү болсныг ирэхш мэдж байгаа биз. Яагаад гэвэл түүний махан хоол, түүний бор хоол биднийг маш гинэн байсан тэр одоо өсөлтөөс өсөлтийн гажилтаас одоо гаргаж ирсэн. Тэгснээр бид нар яасан бэ гэхээр аа энэ чи хоорондоо ийм ялгаатай байдаг юм биш үү? Хүний юм гэдэг чи ийм аюултай байдаг юм байна. Хүний юм бол сатан. Ерөөсөө Есүс яг хэлсэн байгаа байхгүй юу? Гү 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 гү. Чи зөвхөн хүнийхийг бодоод байна л ба тэг яг бол сатан матаж биш л дээ гэдэг гэж өөр зай сатана гэсэн. Петрийг гомдох болов яах вэ? Бат итгэлтэй байсан Есүс. Яа гэвэл Петр бол Есүсийн бүтээл шээ. Яах юм? Өөрийнхөө бүтээлээс айхгүй шээ. Ингээ илүү гомдчих болов одоо арич манай Петр дүнгэс сайн эцэгтэй ярьжсэн юм чи сатан гэж ийм юу гэдэг юм бэ? Гэтэ бид нар мэдэхгүй шээ. Яг тэр өгүүлбэрүүд ингээл ээлж дараалаараа явж хад ард байгаа тэр 12 хүн яаж исэн болов? Тэр болоод байна юм уу? Нэг болохоор Петрийг багтаад гиснэ сатан. Юу бэжтэй би жоохон хол очоод уулын бэлд бууж байгаа жоохон бодоод байгаа. Магадгүй зарим нь тэгсэн ба. Маш их хүчтэй оюун санааны шуурмаг гарч ирж байгаа. Тэгээ одоо та нар бид нар хүмүүстээ өнөөдөр бурхны нөгөө хүнээ бэлддэг хүнээ одоо өөрчлөлдөг тэр агуу замаар нь алхаагүй байж яг тодорхой болгохгүй ойлголт өгдөг хүмүүс. Та яг яагаад ингэ хэлж тэрийг тодорхой болгох гэсэн юм? Тэр агуу замаар нь хамт алхаад даруусан гэж байхдаа бид нар
Аа, ингээд ингэж хийсэн юм бэ? Дараад нь тэгснээ бол маас ингэсэн юм бэ? Бид мэдэж байна. Харин Петр бол тэгж алхсан. Яг бай Петр мэдээж олон сайн муу тал байсан дээлгүй дээ. Одоо биднэрт ч байдаг шүү дээ. Гэтэл энэ бол агуу илч 12:1. Амьдрал нь үндсээр заа юу? Өөр үндсээр тэтгэгддэг гэж ургасан заа юу? Гур нөгөө хуучин үндснээс л ч тэр салсан. Үгсэн тэгээд дахин амьсан. Тийм нэг ш. За. Тэгээд Есүс түүнийг зэмлсэн маа. Дараад нь Матай 17 дээр Петр, Яков хоёр Есүстэй хамт Яхонтой дөрүүлээ ингээд уул руу гарчих. За уулан дээр гараад би Петрийг ерөөсөө маш Есүс Христийг бүр үнэхээр олж харж ирсэн тэр онцгой моментуудыг л танд яриад байна л та. Бид нарт бас тийм өчүүд айгүй олон байх ёстой байхгүй юу? За олон цөөн байхтай ч гол нь биш. Хүн нэг л уулзчих ёстой юм байгаа юм тэр тэрүүн тахилчтай. Тэр хууль ёсныхаа өнгөлөгчтэй. Тэр одоо бурхны хүүдтэй. Тэр одоо Юдагийн арсантайгаа хүн нэг уулзмаар байгаа. Ялангуяа өдөрдөгч хүмүүс энэ уулзалт байх ёстой. Тэгээд уулан дээр гарсан тэр гурийн нүднээр Есүс өөрчлөгдсөн. Тэнд Есүсээс гадна мөн тэр гураас гадна маш хүчрэх хоёр өдөрдөгч гарч ирсэн байна. За, Петр энэ үед үнэхээр барьцаалцсан. Петр энэ үед барьцаалтаад юу хийх юм мэдэх юм болсон. Тэг юу гэсэн бэ гэхээр юуроосоо ингээд гураасаар ирчээ. Тэгээд одоо ингээд байлаа. Гэтэл тэр асарт байр, тэр нөгөө хоёр нь үрж ирээд Есүстэй уулзаад Христийн ирэх ажиллагааны тухай ярьж байхад биднэрт асрын эргэрөөс байгаагүй. Тэр нэг асар майхантай ямарч хамааралгүй уулздаг болж исэн шүү дээ. Гэхдээ Петр үнсээрээ өөрчлөгдөх алтан шар замраагаа орсон гэдэг бид мартахгүй. Мартаж ерөөсө болохгүй энэ ярьж байгаа ч гэсэн. Алтан шар зам дээр ярьж байгаа шүү дээ. Манай Петр ч ингэ бодсоо юу яах вэ? Гэхдээ энд бидний бас нэг болгоомжлох хэрэгтэй зүйл гарч ирж байгаа юм. Түрүүн би хэлсэн шүү дээ. Сатана чи дандаа бурхныхын юм биш, хүнийхийг бодох юм аа. Харин энд болохоор Петрийн маш одоо санаачлагтай зүрх ажиж хэлсэн юм аа. Өөрчлөгдөөгүй санаачлагтай зүрх. Өөрчлөгдөхөөр одоо бэлэн болсон тэр санаачлагтай зүрх. Сайхан санаачлан мөн үү мөн? Яг юу яах нь хоёр юу хийхээ мэдгүй мангарч явхад Петрэс санаа гарсан байхгүй юу? Хин ямар нэг юм хийлгэсэн шүү дээ штэ. Тэр нөхцөл байдлыг чинь ядаж л Петр нэг юм хийсэн байхгүй юу? Тэр усан дээр алхахыг гэхдээ ч тэр санаачлагтай байсан. Үнэхээрээ санаачлагтай байсан. Би юу гэж итгэдэг вэ гэхээр манай өдөрдөгч нар бас бит хоёр өөрсдөө ч гэсэн санаачлагтай байгаасаа бүх тал. Санаачлаг гэдэг чинь шинэ ажил эхлэхээ байх хэлэхгүй шүү дээ. Зүгээр санаачлагтай байдаг. Хайрлагтай санаачлагтай. Өршөөхдөө санаачлагтай. Төрн гэсэн үг. Уучлагтай санаачлагтай. Гимшигтэй санаачлагтай. Санаачлаг нь бүх талбартаа зэрэг явагдаж байдаг. Түүнээс биш нэг салбартаа амар санаачлагтай гэснээ ингээл өргөчдөг тийм биш. Тэгэхээр энэ хүний гэсэн санаачлаг сайхан зүтгэл Петрийг бурхан дээрээс ой Петр дугаа ол энэ миний хайртай таалтаг хүү байгаа наадхыгаа сонс гэж хэлэхэд хүрсэн. Энэ бас аюултай. Энэ бас Петрийн оюун ухаан одоо хэлбэржигдээгүй шинжлэгдээгүй програмчлагдаагүй байгаа тэр оюун ухаанаас Петр өөрөө ярьж сүнснээсээ биш. Сүнсэнд л нөгөө илчлэлтэй байдаг шээ. Тэр илчлэлтээсээ биш. Тэгэхээр харж байна уу та нар хүн илчлэлт авлаа. Өөрчлөгдөх замаараа явах хэрэгтэй байгаа биз? Заавал явна шүү дээ. Түүнээс хүн илчил давлаа тэгэл бүх юм ингээд зүгээр болоод би ч учир малгайгүй айгүй ингээд зөв яриад ингэхгүй. Бурхан бол бодит. Бурхан бол амьдрал. Бурхан хүнээ тэр амьдрал дотор нь тэр эгэл жирийн юм шиг амьдрал дотор нь хүнээ бүтээдэг. Тийм учраас бурхан энэ Петр дээр амаа бариад Буруу бист шалт димээ энийг кейф болно. Бист төрүүлээ дуурчиж энэ тэр амаа барайх юм. Харин маш тодорхой одоо тушаалыг, тунхгийг энд хэлсэн ба. Харин хэлвэл 17. За Мосе, Илия хоёр гарч ирээ Есүстэй ярилцж байгаа. Петр хэлж байгаа. Хөө
энд байгаа минь ямар сайн бэ? Ерөн таны хүсэлийн гурван цэцэр олж өгөө. Бас хуйлчж байгаа штэ нөгөө чинь. Нэг нь тандаа, нөгөөг нь Мосэдо, нөгөөг нь Илиада зориулъя гэсэн чинь гэрэлтүүлдэг бүхэн аваад үүлнэс. Энэ бол миний хайрт хүмүү. Түүнд миний таалал оршдгоо. Түүнийг сонсолтон гэж хэлсэн ба. Тэгээ Петр ашгүй нэг юм амаа хамхиж нөгөө сайн сайхан зүтгэл санаачлаг шпос. Шинийг шпос чи юу лээ? Шин бүтээл оновчтой санал нь үүгээр дуусгур болоо. Тэр төстөөс хасагдсан байгаа. Гэтэ Петр бол төстөөс хасагдсан гэвэл тэ. Тэгэхээр бидний өөрчлөгдөх явцад гарч ирж байгаа зүйлсүүд дотроос бүр үндсэн хоёр юм ийм байгаа хөөе. Петрийг одоо үнэхээр янзлах хэрэгтэй байсан байгаа биз гэж бурхан хэлж шті бид. Янзлах хэрэгтэй байсан байгаа шті монголчууд аа гэсэн мэт тийш нэ. Хүний үзэл бодол гэдэг. Хүний зүтгэл санаачлах гэдэг. Эцэстээ хизээч миний хүсэл гүйцэтгэхгүй. А Петр бол ийм байсан юм а. Гэхдээ тэр холбогдсон бөгөөд тэр урсгалтай нийлсэн нэг нь тийж учраас би түүний амьдралыг оронгоор нь өөрчилж чадсан юм. Харин Юдас холбогдоогүй бид нар мэднэ. Юдас Христийг хинбэ гэдгийг таньяагүй бид нар мэднэ. Түүнд нэг л тодорхойлт байсан. Тэр бол гимгүү хүн. Гимгүү хүнээс урахын хуулийн эсрэг. Тийм учраас би өөр өөрийгөө цаазлаа. Тэр бол хуучин гэр юм байсан. Гэтэ Юдас яг адилхан үйлчлэл хийж байсан. Яг адилхан идэгэж байсан. Яг адилхан өгөхсдээс босгоч байсан. Тэр нь өөрчлөв. Тэгэхээр бидний энэ сүм дотор хийгээд байгаа ажлууд чинь таныг өөрчлөхгүй. Харин та өөрчлөгдөж яваа. Өөрчлөгдсөн нэгэн учраас та тэр хувьслийнхаа шар зам, тэр шар зам дээр явж байгаа учраас та хийдэг байхгүй. Түүнээс энийг хийгээл байхад маш буруу үйлчлэл юм. Сүм чуулган тогтсон орчин үе. Би сүм дүүлчлэл би илүү сайжр. Би одоо удирдахч болов би өөрийгөө ялна. Өөрийгөө ялцсан хүн удирдахч болно гэдэг мэд эсвэл. Гэхдээ би библи хичээл одоо чимээгүй цаг хийх хэрэгтэй байна. Тэгжээч би өөрөө библи уншдаг болох гэж байгаа байхгүй юу? Бүгд яг өөрлөн чиглэсэн. Өөрийгөө сайжруулахын тулд тэр хүмүүсийг зүгээр ашиглаж тэгээд сайжр. Харин өөрчлөгдсөн. Би бүр өөрчлөгдсөн. Тэгэхээр бурхан чи бол тэр гэд хэлт. Надаас өөрийнхөө хүүг гаргаж авнаа гэсэн бол тэр гаргаж авна. Би тэр үйл явцаар явж байхдаа энэ бүх илүү дутуу юмудаа би хаяад явнаа гэсэн. Тэгэхээр Петр дор дороо засагдчихж байсан шүү. Би тэр Иесустэй хэдэн жил алхсан. Та нар хэлэлдэв надаа. Тийм олон жил алхсан юм уу? 3.5 жил дэвцтэй. Нэг дээд сургуулийн чичил биш агаас тээ. Дээд сургууль 4 жилээр болоод Петр 3.5 жилээр бид сургуульд өгсөн байж тээ. Тэгээд тэр төгсөө гарч ирэхдээ бүр мөсөн өгсөн бүр мөсөн дахин амьсан нэгэн болоод гарч ирсэн. Энэ тийм амар удаан уу? Хамш. Яа тэгэл тэнгэрүүд нээлттэй байсан. Хүү дунд нь алхаж ирсэн. Өнөөдөр тэнгэр нээлттэй юу? Би нээлттэй гэж итгэж байгаа. Нээлттэй хүний хувьд бол нээлттэй байх ба. Хаалттай хүний хувьд бол хаалттай. Тэнгэр нээлттэй байгаа бол тэнгэр нөгөө фрозен дээр гардаг шиг. Тэнгэр амар цэлмэг, би амар сэрүүн гэдэг шиг. Тэнгэр нээлттэй байна, би бэлэн байж байна. Өөрөө ихтэй. Ингээд бүх юмс явагдаж байгаа. Тийм болохоор энэ таны бүх насны чинь туршид бурхан тантай байлтахар зөхийг үш. Бүх амьдралын чинь туршид таныг өөрчилж байгаа. Яг амсруу ороод хаалганы хахад та өөрчлөгдсөн нэгэн байхын тулд бурхан таныг дуудаг юм аа. Яг л өөрчлөгдсөн нэгэнд хийлгэх ажил гэж байна. Өөрчлөгдсөн нэгнэр дамжуулаад хүрдэг амьдралууд гэж. Юу нь бол юм? Би түрүү хэлсэнтэй удирдахч хүн гэж химбэ гэхэд өөрчлөгдсөн. Гэхдээ өөрчлөгдсөн гэдэг нь зарим хүнд энэгүүд ингэн харин тийм ээ тэгэл би болдгоо байхгүй яг л би өөрчлөгдөж л удирдахч болно. Петр өөрчлөгдөж л болсноо гэвэл үгүй тэр өөрчлөгдсөн гэхдээ тэр шинэ бүтээл дотроос нь төрөх хэрэгтэй шүү дээ. Тэр нэг устдашгүй амьчин дотор нь ингэж одоо бүр ингэж одоо гарч ирэх ёстой шүү дээ. Тэр үйл явц явж исэн мөнгө. Тийм учраас Есүс бүр 2000 жилийн өмнө энэ дэлхий дээр байж байхдаа биднийг миний дотор
машин бүтээхэд хатсан багш. Та бүтээрийн төрөх байтугай Монголын эзэнт гүрэн бий болоогүй байхад бидний хитэн монголчуудыг тэр өөрийнх нь дотор шинэ бүтээл байх юм байна гэж хатсан байна шүү дээ. Тэгэхээр бид нар шинэ бүтээл мөн. Харин бид нар шинэ хүнээ өмсөж яваа нэг юм байна. Тэгэхээр би ингээд шинжлэхдээ шинэ хүнээ өмснийхаа дараа би ингээд одоо тэг ихний хаанчлалд үйлчлэг гэвэл энэ таны үзэл. Та юмыг тэгж хараад байна. Бурхны нүд хараа нүдээр хараагаар харах юм бол энэ тийм биш. Тийм учраас Есүс хэлсэн ш. Та нар ургац сураахад 4 сар дутуу байна гэж хэлдэг. Би харин хэлийг үгүй. Аль хэзээ болчоод байна над ургац чинь. Гур хурааж авахгүй бол устдах гад байна. Цайраа бэлэн болчоод байна ш. Тэр Есүсийн хараа нөгөө хүмүүсийн хараа өөрөө тис өөрөө. За ингээд янцлагдаад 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 явсан. Петрийн одоо хувь хүнийг нь өөрчлөхөд үнэхээр одоо хуучин шиг одоо ракет шиг бүлгэж зууж гэсэн хоёр том өөрчлөлт. Нэг нь Матай 16 байгаа. Нөгөөх нь Есүсийн Петр лө хардаг гэсэн. Матай 16 дээр тэр Есүсийг энэ бол Есүс гэхээсээ илүүгээр Христ Бурхны хүү гэж харсан. Энэ толгойнх биш ээ хүмүүсээ. Энэ бүр эндээс нь гарч ирсэн юм байна. Тэр бүр түүний эндээс нь нүд нээгдсэн байна шүү дээ. Зүрхний мэлмий ч нээгдээсээ гэ Паул нэг хэлдэгтэй нэг гижил би залбирх юм да гэж хэлдэг шүү дээ. Тэр хамт алхаж яваа нэгнийгээ Бурхны хүү гэж таньсан учраас Петр дахиад донгодоход түүн рүү харахад Петр гашуунаар уйсан гэхдээ үгүй. Яа тэгэл түүнд илчлэлт байсан. Өрд нь харцсан байсан. Тэр бол үнэхээр жинхэнэ Есүсийг хүмүүс алах гэж хахад Есүс харцаараа Петрийг алсан. Зүгээр л мэдээр. Ойлгож байна уу? Би нөгөө одоо муу утгаар нэлээ гэж арнач маг гэж хэлсэн шүү дээ. Зүгээр л түүний харц ямар их юм өгүүлсэн болоо би мэдэхгүй юм. Ямар их юм Петрт ярьсан бол. Дахиад донгоцсон нэг биш удаа Петр санав гэж байгаа. Сайн мэдээний 3 ном дээр Петр дүнлөө эргэж харна гэж. Есүс. Петр яг Есүс өөрлөн харж байгаа Петр харсан гэдэг би нүг бат итгэлтэй байгаа. Эдгээр энд тэр хоёрыг харц мөрөгдөв гэж байхгүй ч гэсэн. Яагаад гэвэл дахиад онгодох тухай үхсэн ч танаас урахгүй би гэж хэлжсэн тухай санджсэн нэгэн бол Есүс өөрөө байсан, Петр өөрөө байсан. Дахиад энэ бол. Тэгэхэд тэр Есүсийн нүд тэгэхэр бид нар энийг л хүсэх хэрэгтэй юм аа. Би бол та нарт энийг л хүсэн ерөөж. Үнэхээр эзний чинь нүд тэрийг олоод хараас. Гэхдээ тэр харж байгаа. Бид нар л аюу анзаарахгүй байна. Гэхдээ тэр бидний анхаарлыг яаж татгаа мэднэ. Дахиад орлуулж байгаа ч хамаагүй тэр анхаарал юм татна. За тэгээд нэг тап гэл мөргөлдчих юм бол тэгээд та бол зөвхөн газар дээрээ зүгээр л өгдөх юм унам дөө мөн. Ийм өөрчлөлт байхгүй бол бид нар өөрчлөгдөхгүй ш. Өөрсдөө хуураад явахдгийн бидсдээ шодрогл бай. Өөрчлөгдөхгүй байхгүй. Хүн бурхантайгаа уулзахгүй юм бол тэгээ уулзсан бурхантайгаа амьдрахгүй юм бол хүн өөрчлөгдөхгүй. Бусад нь бол дандаа зүгээр л нэг тийм хий хаосн энергил нэг тийм чамрахл одоо нэг тийм хэллэг нэг тийм юм болоо тэгсгээл тэгэл дуусна. Нэг тийм улаанч насгүй. Яг эндээс энэ одоо энэ Есүс Петр хоёрын дээр нэг чимээгүй уулзалт тийм чимээгүй анх удаа Петр хэлэх үг болсон байхгүй. Дахиад онгоцсон. Есүс Петр лөө харсан. Петр харсан баг. Петр сансан бүгдийг зөв багтээ сансан. Тэр хоёр анх удаа нүд нүдээ хараад чимээгүй ярилцсан. Петрт хэлэх үг огтойгоо харин оронтон дээр яасан бэ? Гашуунаар дахин дахин өөрчлөгч.
ийм л угаалга бидэнд хэрэгтэй байна. Бид нар тэрний хайртай эзний тэрний юу бусын ухаантай тэр нэг одоо тэр юу ярьсан бол одоо тэрийг Есүс над руу харж ийж би ойлгох баг. Түүнээс тэрийг бол бид нар гүйцэж ухаарч чадахгүй. Тэр их одоо тэр бурхан буугаад ирсэн юм шиг амьдрсан байна. Амьдралын сүүл юм уу чи юм өнгөрчээ. Бүх юм иш үзүүлгийн дагуу явагдах ёстой. Дахиад уурах ёстой, Петр санах ёстой, өөрлөн харах ёстой, үхэх ёстой, тэгээд дахин амьлах ёстой. Бүх юм ном ёсоор явж ямар одоо юу болсон бол тэгэхээр та ийм уулзалтыг хүсэхгүй байж үз. Надтай та ингээ уулзаасан юм. Болтойрол яа надтай уулзаасан. Бид нар энийг ямар ч эд хөрөнгө, ямар ч одоо сая долларын суглаанаас илүү хүсэх ёстой юм аа. Ярэш. Хэрв Христ надтай 2004 оны 3 сард уулзаагүй бол, хэрв Христ надтай 2007 оны 7 сард уулзаагүй бол би энэ зогсохгүй. Би өөр газар нисэж явах байсан баг. Тэгвэл өөрийнхөө төлөвлөгөө хийгээл одоо тий өөрийнхөө Христийн шашин дэлгэрүүлэл би ингээл явах байсан. Хоёр уулзалт гэдэг бол үнэхээр хангалттай байсан. Гэхдээ уулзалт болгон зоригтой. Уулзалт болгон нь хүний бүтээх өөрийн зориг, өөрийн хүч, өөрийн эрх мэдлийг агуулсан байдаг. 2004 онд бол би Христийн тэр одоо загалмай үндсийн одоо тэр загалмай хамаарал одоо тий тэр тэрийг би харах ёстой байсан. Ойлгох биш бэр харах ёстой байсан. Тэр харанхуу өрөөнд а яг энэ уулзалт автагдахгүй. Дараа нь яг өөр хэлбэрээр давтагч магадгүй. Гэтэл тэр надад үнэхээр загалмайн дээр юу болсон бэ гэдгийг тэр үед л хангалттай ойлгосон. Олон юм яриаггүй. Зүгээр л ойлгосон. Гэр Христ бол юм ойлгуулахдаа ингээл донготой хол ингээл ингээл олон юм яриаар ингээл олон дэвтэр цаас дийлгэл ингээд байдаггүй юм. Тэр маш оновчтойгоо түүний бүх юм айгүй оновчтой. Харсан ч айгүй оновчтой. Үнэ яг олж хаана Петр ажиж байна. Тэнийг тайлцдаг байна гээгүй. Зүгээр ингээл харахад Петр засаж байгаа. Бүх юм нь оновчтой. Хилэлгүүд нь оновчтой. Тэг тийм хүн л бидний дотор тэр бурхан л бидний дотроос бийж гээд ингэ та бодооч. Тэм учраас бид нар эх цагуудад Христтэй уулзсан уулзалтынхаа улмаас бид нар хин нэгэн лөө харахад тэд нар бидний нүдийг хараад зүгээр л өвдөсөн. Энэ бол бурхны хүү юм. Йоо би бас нүгэлтгүй юм аа. Та миний хажууд зогсохгүй би зогсохтой биш ээ гэж орох байх газраа олох бол олохгүй бүр самдчих болно заяа. Таны улмаас биш. Яагаад гэвэл танд хүрсэн тэр хүч одоо эргээд хүнд хүрч байна шүү дээ ойлгож байна уу? Тэгэхээр өдөрдөгч хүндээ бурхан хүчээр өөрө орж ирж байна шүү дээ. Тэр нь тэр хүний амьдралыг өөрчилж байна. Тэгжээс тэр амьдралыг өөрчлөлтөг хүч чинь надаас хэн нэгэн лөө гарах байхгүй. Би ингээд зүгээр заг. Багийн нэг сургалт хиймээр байна. Би ойролтой нэг сургалт хийгээгүй байх ч юм. Ер нь үзээд алтмаар байна гэж хийгээгүй. А тэр өөрчлөх хүч нь миний дотор үнэхээр Христийг дахин амьдлуулсан хүчээр ажилдаг гэдгийг би бат мэддэггүй бол би гарч иж бат өмшлөлтэй ярьж байна. Танарт ямар ч тийм юу хүч очиж үйлчлэхгүй. Зүгээр л яг ингээд тий сайхан ярьдаг аваа юм уу? Ажгүй нь тий сонсоод амир бас авах юм байна гэх юм байна гэж хүн сонсох байх. Харин тийм юм хийхийн тулд бид нэр юм цуглараг байхгүй. А тэр ирэх нь надад өгцөн байх хэвээр. Өгцөн байхын тулд тэр надад өөрөө хүрсэн байх хэвээр. Намайг алсан байх хэвээр тэгээд амьдруулсан байх хэвээр. Тэгжээч надаас надад хүрсэн тэр хүч тань руу урсах хэвээр. Тэгэхээр энэ сургалт мөн үү? Энэ биш энэ сүнсний үйлчлэл. Яг мунас үүдээ. Цөмөр Яков гэрэй. Яков бол хуучин гэрэй. Петр бол шинэ гэрээ хуучин гэрээний цаагт амьдарч ирсэн нэг. Гэтэ тэр шинэ гэрээний итгэгч болсон. Есүстэй хамт амьдарч ирсэн гэдэг утгаараа би цаагт гэж хэллээ шүү дээ. Харин Христ нас ороод дахин амьдаад тэр ариун сүнс Пенткост гэх бүхэн басны дараа жинхэнэ утгаараа шинэ гэрээний итгэгч болж гарч ирсэн. Яг тэгээд гарч ирээд 3000 хүн 5000 хүн аврагдчихад
нөгөө Петр шүү дээ. Яагаад хүмүүс аврагдчихсэн юм? Яагаад хүмүүс Петрийг хараад яах вэ? Тэгээ бид нар одоо яах юм бэ гэж орилсан юм. Яа тэгэл нөгөө л өөрийг нь өөрчилсөн хүч дотор нь ажиллаж шít гараал хүмүүс рүү гараал. Та бодооч таныг өөрчлөх нь танд ганцхан ашигтай биш хэвгүй юу? Таныг өөрчилсөн хүч чинь таны дотроос ч нөөрчлөө гадагшаа гарааш. Бид нар тэр хүчгүйгээр хинийгээ өөрчлөх юм бэ? Би бол бүр дарцгаа барьц цагаан дарцгаа барьцсан шттэ. Энэ хүчгүйгээр би хинийг ч өөрчилж чадахгүй юм байна. Би бүр 24 цаг хамт амьдэрдэг хүмүүсээ ч өөрчилж чадахгүй төхөө. Нэрэш. Хүний хүчээр биш юм бэ? Чадвараар ч биш юм бэ? Харин зөвхөн сүнсний хүчээр. Тэгэхээр та миний дотор намайг ингэж бүр оронгоор нэргүүлж байгаа тэр хүч, намайг элдийн амбиц дотор өхүүлээд дахин амьдлуулж байгаа тэр хүч миний дотроос хүмүүс рүү гарах юм бол зүгээр л автоматар хүмүүс өөрчлөгдөн заяа. Та зүгээр хараад өөрчлөв. Зүгээр та бүр гайхан заяа. Та бат мэднэ. Ийм л тавь бишээ. Дэлхтээ намайг өөрчилж байгаа хүч мөн байна. Яг л та таныг яаж өөрчилж байгааг минь та тань нь шүү тэр хүчээ. Яаж та тэнд дондор гарч явсан? Юу туулж та ямар одоо юм болж исэн гэдэг чи бурхан та хоёроос юм идгийнэ. Яг тэр чин тэр хүн лөө урсан орж иж байгаа та хараад хөө ичээс та энэ чин над та өдөрөөр юуч зогсохгүй та өдөрөөр юуч хязгаарлагдахгүй юуч та өдөрөөр тэр тэглэхгүй. Тийм болохоор бид нар зөвөрл над миний дотор бүр нь ирчээрэл ажилласан л гэж үсгэс. Бүр нь ирчээрэл ажиллаж намаг үнэхээр бүтээл гэсэн. Намаг үнэхээр энэ л энэ хүчрэхийг ажиллагаа Христийн бие дутагдсан учраас өнөөдөр Христ итгэл чинь ярцралтай болсон ш. Хүн өөрчлөн гэж юм алгас. Гэтэ хүний өөрчлөлт гэж ярина л да. Гэтэ тэр нь дандаа буруу сүртэй. Зарим сүмүүд нь бид нар ингээд хүмүүсийг өөрчлөх зорилготой. Зарим сүмүүд нь болохоор үгүй ш. Бид нар болохоор өөрчлөх нь нэг бидний зорилго биш ш. Бид нар болохоор сайн мэдээ тарах. Тэгээ танаач тань танаас нөгөө явуулж байгаа юм. Тэгээ танах нөгөө өөрчлөлт өөрөө өөрчлөв. Тэгээ сүм хүртэл ийм ажлын ангилалтай болсон. Тэгэхээр энэ чинь суурь нь Христ биш л байгаа юм зү. Суурь нь Христ Бурхны хүү шүү дээ. Христ. Христ гэдэг тэр нэг одоо тэр нэг Бурхан. Тэр илчлэлт тэр одоо айн одоо тэр холбоос одоо тэр эцгийн одоо тасралтгүй энэ дэж доошо явж байгаа ажиллагаанууд энэ төр байхгүй бол тэр сүм угаасаа биш юм уу? Сүм биш. Зүгээр олон нийтийн байгууллага, сайн дурын байгууллага, сайн санааны байгууллага, тусламжийн байгууллага, зан чанараа засдаг байгууллага, инээдэг клуб, юу ч гэж нэрлэж болно. Ганцхан сүм л гэж нэрлэж болохгүй байхгүй юу? Тийм учраас шүлт бурх. Бурхны сүмээс өөрөөс нь эхлэх гээд байгаа шүү. Яагаад? Яагаад тэгвэл өөрийнх нь нэрийг бариад тэнд юм хийгээд байгаа байхгүй юу? Есүс ингэж байна, Бурхан ингэж байна, ариус ус тэг гэлээ гээд үч өөрийнх нь нэрийг дурсаад яриад биш дурдаад яриад биш гэтээ өөрийг нь юусоо оруулахгүй тэр газраас нь тэр хэлэх юм аа. Тэгэхээр Яаков гэдэг нэгэн хүн байсныг бид нар мэдэх юм аа. Яаков бол Израил. Яагаад гэвэл Бурхан Авраамд үндэстэнг бий болгоно гэж хэлэхдээ түүнд Исаакийг өгсөн ба. Исаакийн үрүүд мас миний амлалт хэрэгжих хүн гарч ирэх юм аа. Исаакаас Яаков төрсөн. Яхвас 12 төрсөн. Ингээд Израилийн 12 овгийг бий болгоод Израил өөрөө Израил болсон байна. Яаков байснаа Израил болсон. Тэгээд энэ хүний өөрийнх нь амьдрал бол бас ерөөсөө эргэж буцалтгүй нэг тийм зүгээр нэг өөрчлөлт гэж хэлэхэд багтмаа. Тийм үйлдэл цаг явсан байна. Өөрөө бол залхмэлтэй байсан гэж хэлдэг тийм ээ. Библи хэлэхдээ Яаковын нэр бол одоо залтай, мэхлэгч ата ийм утгатай гэж. Нэг утга нь юм байлээ л дээ. Нөгөө утга нь өсгийн нөөс зурагч гэж хэлсэн тийм. Тэгэхээр бас дахиад нэртэй болтой. Яаков гэхдээ өнг хүүгийн эрх эцгийн өрөөл хоёр гэдгийг энэ юу юм бэ гэдгийг үнэхээр мэддэг байсан. Тэр хараахан өөрчлөгдөв л аа шүү дээ. Авсан юугаараа хүний хүчээ чадлаараа авсан. Бурханч зөвшөөрсөн. Яг нэг тийсаа үсэхгүй байгаа юм бол ядаж Яаков үсэж шít. Тийм үстэй. Тэгэхээр Бурхан Исавыг үзэн яадсан. Харин Яаковыг хайрласан. Бурхан хэнийг ч үзэн яадаггүй гэж боддог хүмүүсээ дахиад хэлье. Тэр Исавыг үзэн яадсан, тэр Яаковыг хайрласан юм аа.
За. Ингээд Яаков эцгийн гэрээсээ гараад эхнэр болохоор Лабаных руу явдаг. За тэнд эхнэр болдог, хоёр жихнэртэй болдог, өчнөө хүүхдүүдтэй болдог, хоёр эхнэр, хоёр татвар эмтэй болдог, мал бүх юм. Тэр бүх юмтэй болдог. Харагдах талдаа бүх юм бий болсон. Тэ мэ? Хүнд байвал зохистой бүх юм. Одоо өнөөгийн төвшнгөр бол тэр үнхээр баяжсан. Одоо Америкт очиж ажил хийгээд бүх юмтай болсон гэсэн үг. Америкт байдаг авах хтерэ очиод тэр одоо бүхнийг эзэмшсэн гэсэн үг. Тэр яг үнхээр тэнд очиод оо би чин бүр үнхээр баг ангийн сурагч юм байна. Залим бэхлэхийн доктор профессор чин лабан юм байна гэдэг мэдсэн. Өөрөө бол зүгээр жигчэн өрөнд ч үрэхгүй юм байна. 20 жил ажиллаад тэр лабаны ухааныг гүйцэхгүй байна. Залмих гэж энийг л би ч өөрийнхөө нутгатай амар зүгээр амар юм байна. Энд чинь бүр өөстэй профессор юм байна. Би бол хажууд нь няраа юм бэ. Залмих дотроо гэж харж ухаарж ойлгож автлаа дүнд мэхлүүлсэн. Тэгээ лабаны өрөөс бүр зогсошгүй мэхэлдэг. Өрөөс зогсохгүй. Тэгэл Яаковыг аргалаад 20 жил байлгасан. Ямар зайлгүй, ямар тэнэггүй хажуудаа хүний 20 жил байлгаад тээ өөрийнхөө малыг одоо хилж байгаа ш. Та надад төлбөрөө хичнээн удаа сольсон байж. Цалингаа. Маш хүнд нөхцөл байдал дундаас бурхан түүнийг авардаг. 20 жилийн дараа гэртэ харьхтаа. Тэгэхээр энэ гэртэ харьж байхдаа явг гурхны дэргэд зогсож байгаа Яаковыг зүгээр харъя л да. Энэ бол үнхээр тартагтай тултал мэхлүүлсэн. Хүн мэхлүүлдэг гэдэг чинь зүрх сэтгэл бол амар болно гэсэн үг шүү дээ. Амар мэхлүүлсэн бүр 20 жилийн турш хатан маавтаа мэхлүүлсэн хүний зүрх сэтгэл амар аз жаргалтай эргчлөлтөй байх удаа зүгээр төсөөлөв. Бид үдээс угаар 2 жил болгоод хатан маав гэж бидний яадаг гэлээ. Бүр мэрэд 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 жиргэ жиргэ жиргэж бүр өдөө тээ янзлаад өвчтдэг шүү дээ. Зарим шүү бүгд биш. Түүнчлэн тэр хүний зүрх сэтгэл бол үнэхээр самбирцэн байсан баг. Ямар сайндаар зүгтгэл дээ. Ямар сайндаар бүр нууцаар зүгтгэл дээ тийм биз дээ. Араас нь лабан хөөж ирж байгаа юм. Бүх аюулаас бурхан түүнийг хамгаалаад байсан. Лабаны одоо аюулаас хамгаалсан. Дараа нь Исав. Арай гэж нёгийг нь явуулаад өөдөөс нь Исав. За одоо Исав болоод байна. Наадтай бол үнэхээр намайг бол одоо яана одоо энэ хитэн хүн. Ийм л зовлонтой амьдэг. Яаг л бурхан түүнд үзэгдэе эсвэл одоо чи босоо яв. Чи одоо бүр наад олон эхнэр хүүхдүүдийн хэрүүл те хинэн эний хүүхдийн эний татвар эми одоо те хинтэн унтул юу гарах юм чи одоо бүр самуурч дууслаа. Та нар тэр хэсгийг уншсан уу? Үнэхээр энэ тэтэй юм шиг. Уу одоо тэгвэл та манай татвар эмтэй унт. Тэгэл унт өддөгч юм уу те? Тэгвэл би татвар эмээ өгнө. Тин чи хүүхдүүдийг байлж байгаа хоёр хүн шүү дээ. Э тэр айл бол үнэндээ л байлтаны талбар. Бүр одоо ас дормод цаашгаа. Тийм ээ тэр 20 жил болсон байхгүй юу? Хоёр охин нь баян хоорондоо өрсөлдөөстэй өрсөлдөөр хүүхд төрүүлээл өрсөлдөө татвар юмсүүдээ өгөөд ерөөсө. Тэрэндээ баян одоо яах вэ подкасттай. Үнэн ямар заяа үзэхгүй амьдрал дотор 20 жил амьдраа бүр аргаа аваа бурхан дээр хэлж байгаа чи одоо ёстой яваа наанаас чи бол энээс хаша явбал ерөөсө тэр шар хатч чамаар эмчлэхгүй юм чи ер нь явсан дээрээ. Бос одоо яв. Бурхан бүр айгүй тодорхой хэлэх хэрэгтэй болж байгаа шүү. Бүр нөөс самурцл байсан гэдэг таарч. Бүр толгойн нэрэгцэн бүр ичи чи юм билээ. Би яа даа штэ хинээс төрлөө. Чи нартай биш л үү? Биш ээ. Чи нартай чаа тэрнээс төрөө. Аа нэрэт юм билээ. Дээрэс нь хатмаа. За тэгэл тэр олон ирээн хонлог нь хар хонлог нь бүр ёо. Тэр инээр үнэхээр юу? Бүр яа уншиж байгаа миний тарих бүр чиний дэ тулд ажиллах хэрэгтэй болж байгаа юм. Ойлгохын тулд бүр ерөөс яасан гинэ? Яла ята гинэ чи. Тэр ийм хүнд яригтай түүхтэй амьдралын дунд тэр зүйлүүд нь түүний өөрчлөлөө юм аа. Гэтэ тэр мэдсэн үнхээр энэ бол амьдрал биш ээ гэдэг. Тэг тэр дөнгөж анх таниагүй байхдаа за яг нь аваад тэ хамгаалах юм бол би яг нь таны өөрийнхөө бурхан болгоё гэж хэлжсэн. Яг тэр газар дээр эргээд очиж. Бурхан яагаад гэвэл гар наанаас хүрээдэр гэсэн үг. Бурхан тэр үндэ чи хамт байсан ш. Яагаад гэвэл ууган ирэх, ууган үгийн ирэх чинь түүнийх байхгүй. Эцгийн өрөөл түүнийх. Тэгэхээр тэр дэрийг өгсөн эзэн чинь өөрөө тэр хүнээ дагчин ш. Бид нар хэрэгэд яавлын юмыг авбал яавал намайг дагна ш. Бурханы юмыг авбал бурхан намайг дагна ш.
Таан харьяалтай, тэр харьяалтайгаа л явах байхгүй. Ингээд Ябаг бүхний дэргэд уулзж байгаа. Цмөр энэ хэсгийг хараадсан. За, энэ ч одоо эхлэл номын одоо 38-8 дээр болж байна уу? 38 дээр биш. Нөгөө нэг бүхэн дээр үзсэн. Яков тэднийг дагуулсан бол гаргаад дараа нь өөрт нь байсан болгоно гаргажээ. Тэгээд Яков ганцаараа үлдсэн. Нэгэн хүн Яковтай үүр цайдл барилдав. Тэрээр Яковыг дийлж чадахгүйгээ үзээд гойруун зогсонд Яковын түнхэн тэр хүнтэй барилдаж байгааг мартасан. Тэр хүн одоо намайг явуулаа гэсэн. Харин Яков юусэн гэдэг намайг өрөөгөөс нааш би таныг явуулахгүй гэсэн. Тэгээд тэр хүн чиний нэр хинбэ гэсэн тэр Яков гэсэн. Харин тэр хүн өгсөн байх тэр үнээс хойш чамаг Яков гэхгүй харин Израиль гэж нэрлэх болно. Учир нь чи бурхантай бас хүмүүстэй тэмцэлдэж ялсан билээ гэсэн ма. За тэгэнгүүтээ 31 Яковыг Пенуэлийн өнгөрч байхад нар гарч тэрээр түнхнээсээ болж доглон болсон. За 30-р эшлэлтэй. Тэгээд Яаков тэр газрыг Пенил гэж нэрлээд би бурхантай нүүр нүүрээрээ уулзсан боловч амьд мэд үлдсэн юм гэж. 30 гэрэний Яаков шүү дээ. Бурхантай нүүр нүүрээрээ уулзсан. Тэр бол тэнгэрлэгч байсан. Гэхдээ тэр бол бурханыг төлөөлөд хүн дээр очсон юм байсан. Яаков бол тэр тэнгэрлэгч байсан, хүн байсан, тэр бол бурхан байсан. Яаков бурхантай би нүүр нүүрээрээ тулам уулзсан юм. Энэ уулзалт Яаков гих бүх юмыг өөрчилсөн. Бүгдийн аргаар мэрнэсэн. Бүр явдлын хүртэл өөр болсон гэж бодож. Тэр зүгээр л доглон хазар хүн болоод. Тэр зүрх нь энэ сүнс нь эмтэрсэн байхгүй юу? Эмтэрсэн гэсэн үг. Эмтэрсэн. Тэр Яаков гэдэг хуучин хүн бол утгаараа эмтэрсэн. Тэгээ оронд нь Израиль төрөнгөрч. Яг энэ Ябаг голын дээр энэ үүр цайхан. Яг чинь Израиль болоод төрмөрч ирж байна. Христ бүхлээс дахин амьсна гэдэг нэг агаар нэгэн юм энд явагдаад байна да. Яг тийм юм болж. Тэгэхээр хэд хэдэн зүйл зүгээр эндээс харъя. Энэ аюу бурхны бидний дотор ажилдаг өөрчлөлт хүчийг ойлгоход бидэнд их тус болох юм байна. Яг тэр хүнтэй барилдсан байна. Тэнцэлцсэн биш барилдсан. Яагаад гэхээр Яаков тавьж явуулахыг хүсээгүй. Яаков бурхныг таниагүй гэж бол. Тэр 20 жил тарь хэрэгмээр амар амьдралаар амьдрсан байж бол. Тэр үнэхээр амар заяагаа үзээгүй байж бол. Тэр үнэхээр одоо ихтэй тэр бурхныг тавьж явуулахыг хүсээгүй байх. Бүр чаргуцлцсан гэсэн. Бүр нэг хизээч одоо гарч байгаагүй тэр зүтгэлээр түүнээс зуурн тэнцэлцсэн. Хүчтэй тэнцэлцсэн учраас тэр хүмүүс одоо аргаар түггийн болчихсон байна. Тэр тэнгэр хэлж түүний аргаа аваад гэдэг ч одоо муу онцгүй үгэ. Зүгээр түггийн болчихсон. Тэгэхээр энэ зүтгэл дээр өөрчлөгдөж байгаа хүний дотор бол хасаж ирэх хэрэгтэй байна. Би болох хэрэгтэй. Юу ч зүгээр өвдөхгүй. Бид нар Христийн төлөөсийг бид нар төлөх юм биш. Төлцсөн дэр чинь. Гэхдээ өөрийгөө өгөөсгөх загламаа бол минийх болохоос биш, өөр хэнийч биш. Тийм биз? Би сайхан Джон Биверийн сургаалыг хайлт сонсож байсан. Тэнд ингэж хэлж байлаа. Нэг эмэгтэй хурж ирээд ингэж хэлсэн юм байна. Хүмүүс намайг ингэж яриад байх юм аа. Хүмүүс намайг одоо хангалттай сайн биш байх одоо гэж одоо миний талаар одоо сэтгэл хангалуун биш байгаагаа хүмүүс надад илэрхийлээд байна. Тэгээ би энэнд нь гомдоод байна. Би одоо яах вэ? Тэгсэн чинь Джон Биверс нэг засахгүй юу? Джон Бивер түнд ингэж хэлсэн байна. Наад энэ бол таны л асуудал. Надаа хамаагүй. Тэгсэн чи тэр юмтэй та пастор хүн биш ингэж хэлж байгаатай. Тэр Джон Биверийн өөрөх нь хэлжсэн санаа юу байсан бэ гэвэл үхсэн хүн дээр хин нэгэн очиод
Чиний тэгэд дэсэн чи ер нь буруу шүү дээ. Чи бол тэг хэрэггүй дэсэн юм байна. Чи ер нь тэгж байгаа уу яг тэнийг. Гэж ярьдгүй шүү дээ. Үгүй юм дээ. Морол дотор ороод ярьж би морол орж үзэвэл ормооргүй ч байна. Тэр тусмаа өгсөн үнтэй тийм мэдээ тэнийг яриа хэмээгүй. Эсвэл ингээл тээ буумуу гаргаж ирэл тээ. Чиш. Тэр хөөгцөн шүү дээ. Миний хэлэх гээд байгаа санаа юу вэ гэх юм? Өөрөө өөрийгөө өгс гэсэн хүн бол өгсөн хүн л гэсэн үг байхгүй да. Өгсөн хүн. Бид нар ингээд эсэргүүцэл арзгалаад байна гэдэг чинь үхвэгүй байна л гэсэн. Зүгээр л та арсан дотор хөвтж байгаа амьд хүн гэсэн. Тэгэхээр Джон Биверийн сургаал дээр Джон Бивер хэлж байна л да. Та өөрийгөө Христ дотор өгсөн гэдгийг мэдэхгүй байна гэж. Яаж мэд? Яаж мэдхий бэ? Хүн бурхантай уулзсан үг мэдэхгүй ш. Тэмэстэй. Харин бурханы бидэнд бурхантай нүүр нүрээрээ уулздаг тэр уулзалтууд намайг үнэхээр дахиж хизээж хуучнаар нь үлдээдэг байхгүй. Хизээж. Тэр утгаараа та өгдөг. Харин энэ бол бидний төлөх ёстой төлөс юм уу? Загалмай үхэл биш. Харин өөрийгөө өгсөн. Тэнгүүд энийг буруугаар нь тайлбарлав. Өө би биш. Таас үнэхээр ингэж өө би биш. Энийг өөрийгөө өгөөс гэж ингэ бодоод идэв. Тийм биш. Зүгээр л тэр өөрөө өөртөө найдаж байсан эсвэл тэр амар хүчтэй одоо тэр амьж байдал мэдлж эн чинь юу вэ? Үйлчлж ажиллагаанд орохо болчихж байгаа. Яаж энэ хараа хүний бүр яас мах цудас шүрмсэнд нь шингэсэн байгаа энэ өөрийгөө гэсэн амьд үзлийг яаж алан болгох юм бэ? Хин алан болгох юм бэ? Мэдээд бурхан тэр хүнтэйгээ уулз түнхийн уулзах гэж алан болгох юм бол өөр яаж алан болгох юм чи олон болтгүй шүү дээ. Хичнээн түн одоо эдгэрлийн баяр хөөрөөр яваад хичнээн түмэнтэй чөлөөлт суулт нь суугаад одоо үхэх хүмүүс хідэн араараа байж л ш. Багш нь ч үхэж өгдөггүй суугаж байгаа ч үхэж өгдөггүй бүгд амар амьд. Бүгд өөрийгөө үгүйсэх амар дургүй. Бүгд нэг юм яриастай, бүгд нэг шалтак тоочостой. Гэхдээ тэр чинь яг үндэ тэгээг баг. Гэхдээ бишээ. Бээгүй яг надаас л яг үндэ. Яг үндэ надаас болоогүй байхгүй юу? Үсэн үг хизээч ингэж арихгүй. А бурхантай уулзаагүй хүн бол үхэхгүй. Боо дараалал бол ийм л юм. Тэгэхээр монголчуудаа өдөртөгч нараа бүтэн сүмийн хэм. Бид нэр ийм уулзалтууд үнэхээр усаагаар шиг хэрэгтэй юм. Хотын хөрсний бохирдлоос ч илүү хэрэгтэй байна. Агаарын чанараас ч илүү хэрэгтэй. Яг тийм түүний оршихуй бол бидний тижигддэг, тэтгэгддэг одоо тэр одоо тижил юм шүү. Түүний оршихуй дотор амьддаг хүн л өөрчлөгддөг шүү. Түүний орш Яаков ч Яаков тэр хүнтэй уулзаад барилдаж байхад ч тийм түүний оршихуй л байсан шүү. Тэгэхээр барилдна гэдэг бол түүнээс зурхыг л хэлж байгаа. Та дээр чага зөндөө алдсан бүр амар тэнэг тэнэг алдаа би заримдаа алдаануудаа бодглохоор сүнтэй за болёо боли боли энэ алдаагаа бодоод байл би ерөөсөн сүм өнгөө явах ямар ч тийм одоо хүч чадалч надаа үлдэхгүй юм байна гэмээр утгагүй алдаанууд хийдэг би бүр заримдаа өөрийгөө яаж тэгж алдаж чадах вэ зөндөө гайх арээчтэй судаа чи арээчтэй чи үу байдаг гэдэггүй би миний алдаануудаа тэгээд үу гэж ойрсоор идэл таармаар алдаа байгаа шүү дээ гэхдээ би түүнээс зурдаг. Би зурхыг ч үстэг зартаач зур. Зүгээр одоо юу л болов болог зүгээр л тэрнээс л зур. Одоо бол тэгээ ерөөсөө ийм л арга зам байна. За тэгээд энд нэг сонирхолтой өгүүлбэр гарч ирж байгаа нь яваа. Тэгэхээр үүнээс хойш чамайг Яаков гэхгүй харин Израиль гэж нэрлэх болно. Учир нь чи бурхамтай бас хүмүүстэй тэнцэлдэж ялсан билээ гэж. Бид нар англи библийг унших юм бол анхааралтай одоо тэр дагуулсэлтийг нь харах юм бол тэмцэлтнэ гэдэг чинь тэмцэлтэн гэхдээ түүний эсрэг тэмцэлдэх гэдэг дагуурыг ашиглаагүй. Тэгэхээр Яаков бурхны эсрэг тэмцэлдэггүй хүмүүсийн эсрэг тэмцэлдэггүй. Харин түүний тэмцэл нь юу байсан гэхээр яавал тэр бурхантай хамт байх сурах вэ? Яавал хүмүүстэй одоо би одоо зуу оновчтой амьдрч сурах бай та харилцан сурах бай бид нар хүмүүстэй харилцдаг шүү дээ өөр яах юм бэ бид нар тийм биз дээ яавал би одоо ингэ тавиад яавал би бууж өгөхгүй байх вэ яавал би одоо
одоо бүр за молио молио залхахгүй ингэж бүр өөхгүй тууштай би ингэж одоо байх бай. Мэдээж хүн бурхантай холбоотой байх. Хүн бас хүмүүстэй холбоотой байх шүү дээ. Зөвхөн бурхантай холбоотой гэдэг хүмүүстэй холбогддгүй хүмүүс бас үргэлж миний гайхшралыг төрүүлдэг. Энэ бол миний хувьд гайхамшиг. Бурхантай амар холбоотой учиргүй сүнслэг гэдэг хүмүүстэй холбогддгүй. Холбогдохыг хүсдэг ч. А өөрийнхөө хүссэн хүнтэй хүссэн хэмжээгээр хүссэн хугацаанд холбогдно. Тэгэл тэр нь дуусна шүү дээ өөрийгөө хашна. Энэ бол өөрчлөгдсөн амьдрал биш. Энэ бурхны хүсэж байгаа хүн ч биш. Энэ бол өөрөө өөрийнхөө ертөнцийг өөрөө бүтээж яваа юм л хүн. Та нар ийм хүмүүст битгий хууртар дараа. Намайг бурхан үнэхээр өөрчилж байгаа бөгөөд бурханы өөрчлөлт хүч миний дотор байгаа гэж бат итгэлтэй ярьж байгаа хүнийг та зүгээр л бусдадтай яаж харилцаж байгааг нь сайн харж байгаа. Тэр тэгэж бусдаас зурж чадчихэ нөгөө. Би нэг стачин гоё асуултад хариулт олсон. Шалаа ууж явах та. Би яагаад ингэж хэлэх дуртай вэ гэж? Яагаад миний бурхан зүгээр л миний амьдрал дээр оршин. Тэр намайг ахалт шалны альчуу суудаа муудаа юм. Тэгээ би юм ийм тохирохгүй юм. Чи ингэж аюу ариун суудлаараа сууж муумар байна мэн. Тийм гачин жигтэй бурхан биш. Тэр зүгээр л ярьдаг зүгээр оршууг нь ухамсарлалтай л бол тэр таньлуу ярьдаг байхгүй. Тэгээд би түүнээс асуулаа. Нэг хүний тухай бодож байгаа. Аваа. Энэ хүн надад заримдаа аюу түүхтэй байдаг. Би нэрийг нэлээг хөөхдөө битий дахиад яана би байх юм гэдэг бодорой. Гэж хэлж магадгүй шүү. Тэрэндээ болно биш, хэн байхдаа болно биш. Надад аюу хүн их заримдаа хэрэгтэй юм аа. Заримдаа зүгээр. Заримдаа бол би тэгэхээр би танаас асууж байна. Ер нь миний надтай тааралдаж байгаа хүмүүс яг таньар илгээгдсэн үү? Яг та явуулсан гэвэл би төвчээд харилцаан дотор тэнцэлтэд явъя. Харин хүмүүс надад би явуулаагүй штэ гэвэл би сайн уу гэжэл ингэ явъя зүгээр иш түүх цаашаа. Тэр миний асуулт ерөнхийдөө ийм байсан. Харин бурхан надад юу хэлсэн бэ гэхээр сууда чи хиний зам дээр явж байгаа вэ гэсэн. Би таны тавьсан хаанчлын замаар явж байна гэсэн. Тэгэл тэр дахиж юм хэлээг. Тэгэхээр би яах нь ургуулж бодох хэрэгтэй хэрэгтэй болчих. Аа. Би ямар тэр хүмүүсийн замаар яваа юм. Тэ? Би ингээл явж ясна гэтгэн. Хүчгийн замаар орол явж ивэл хүчтэй л таарна шүү дээ. Тэгэхээр тэнд чинь бурхан илгээс илгээг юм тухай байх ёсгүй. Харин би нэгэнт түүний зам дээр гараад алхаж яваа юм бол тэндээр явж байгаа хүмүүс бол бурхан илгээс нь илгээгээ юм уу гэдэг асуулт нь дотор хамаарахгүй. Тэгвэл би ачаараа сайхан мушгиж аваад сап сап сэлсрээд тавиад баярлалаа аваа гэж бодож байгаа юм. Ана мөнхөр хөнгөссөн. Яах ёстой юм шууд харуулсан. Тэгэхээр зам бүхний шийдэл. Та ямар зам дээр вэ? Тэр чинь таныг шийдэнэ. Та ямар зам дээр вэ? Тэр чинь энийг тань руу явуул гэж шийдэнэ. Ямар зам дээр вэ? Та тэнд дээр тэнцэхүү тэнцэхгүй юу чинь? Замаас ч хамаарат байгаа байхгүй ойлгож байна уу? Тус би зүгээр ертөнцийн хүмүүсийн замаар явж байгаа би түн бүхэн үнтэй тааралдана. Тэгээ бурхнаас аваад та энийг миний амьдралаар илгээсэн нь энэ нөхөр одоо миний нөхөр үү эсвэл таны илгээсэн нөхөр үү эсвэл таны илгээсэн нөхөр үү? Эсвэл интернетийн зарын илгээсэн нөхөр үү? Та ямар зам дээр явж байгаа юм? Яг тэндээсээ л хүмүүсээ олно гэсэн. Тэр үнэхээр ухаантай хариулт биш гэж байна. Тэгээ би шууд сонсоод энэ бол миний хариулт биш. Та нар үнэхээр тасарч юм аа. Үнэхээр намайг маш их одоо тайшруулсан. За тэгэхээр яг би танд хэллээ. Яакоб бол бусдтай тэрсэлдэг, бусдын эсрэг дайсагнадаг, бурхантай дайснаастай нар ингээл хэрүүл уруул игээд идэг гэж битээ ойлгоорой. Тэр бол үнэхээр нэг аргын олчгоос, учрын олчгоос би энэ дунд би ингээд нэг тийм таарчгоос, тэнцчгээс гэж үнэхээр оролдож байгаа нэг юм аа. Тэрмэл учраас бурхан тун чи тэр тэнцэлдээ ялс учраас гэж хамаа Израиль гэж нэрлэх гэж байна.
Тэгэхээр энэ бидний өнгөц харагдаж байгаа бүтлгүйтэл, өнгөц харагдаж байгаа сэтгэлийн янз бүрийн дарамт марамтны дотор дэч холбоотой биш. Бурхан бидэнд яакын амьдралыг ярьж өгж байгаатай юу ч хэлж байна гэхээр яг би ингэж бидэнд ажилтсан юм шүү гэдгийг бидэнд хэлж байгаа. Яг би ингэж ажилтсан юм аа. Харахад бол энэ зүгээр хүүхдүүдийн тэмцэл, харахад бол энэ зүгээр нэг эрэгтэй хүний анхаарлыг өөр дээрээ илүү татах гэсэн одоо тийм оролдлогод харахад энэ хатам хүргэн хоёрын эрүүл маргаан, харахад энэ одоо тий ахトゥ хоёрын одоо тэр үл ойлголцол одоо тэр одоо олон жилийн тэр өш хонзон харахад энэ бүх хүний амьдрал дээр байдаг юм шиг. Харин цаана би ингэж ажиллаж байгаа хэрэг. Ингэж энэ дундаас би хүнээ гаргаж авдаг. Яг энэ дунд нь би хүнтэйгээ уулздаг. Энэ дунд нь би хүнтэйгээ уулзаад ерөөсөө зүрхний хүч гэдэг хийж ажиллаж байгаа. Энэ хүч гэрэний хүч хүндэл. Яакоб бол хүч хүндүүлсэн гэдэг би бат итгэлтэй байна. Яагаад гэвэл Авраам тушаасан. Авраам өөрөө хүч хүндсэн, Исаак, Исмаил бүгд хүч хүндсэн. Яакоб төрөө 8 дахь хоног дээр хүч хүндсэн байна. Гэтэ тэр махан биеийн хүч хүндэл Яакоб өөрчлөв байхгүй. Тэр зүгээр тэмдэг байсан. Харин Жика хүч хүндэл Яаков голын дээр байсан. Түүний явдал, түүний бодол, сэтгэлгээ, тэр түүний хараа бүх юм нэрн бүх юм өөрчлөв. Түүний хувь тавилан тэр чигээр өөрчлөв. Тэгэхээр хувь хүний өөрчлөлт гэдэг бол тийм ч амар хувийн шинжтэй биш байгаад бүр айгуу тийм маш хараатай, маш одоо том хүлтэмжтэй тийм ээ. Одоо мэдээгүй. Та үнэхээр боддог байгаасаа. Би өөрчлөгдөхөд хичнээн олон хүний амьдрал өөрчлөгдөнгөө бичсэн байгаа бол ами ном гэж байна. Хараа, сувд гэж чичгүүдтэй арталт нь. Сувдаг өөрчлөсөн, сувдаа гэдэг хүнийг өөрчлөсөн тэр хүч ийм гэр бүлүүд рүү орох юма гэд хичнээн нэр бичигдсэн байгаа эсвэл цөмрөө заавал харж иж өөрчлөгдөх юм. Нэрээ өөрчлөгдөхгүй л өөрчлөгдөх. Хоёрын хооронд хоёр хүн байгаад би ирэлтэй гэж одоо замаар байна. Дор хаяж 200 хүний нэр байх хэвээр гэх юм уу? Хүний хам нэг хүн байсан ч ахав. Хүний хам гэдэг бол үнэхээр өнөөдөр бол амин болсон мөхий. Тэгэхээр та бүхэн өөрчлөгдөх хэрэгтэй байна. Нэг ч болохгүй амьдралд хүрэх хэрэгтэй. Тэгэхгүй тэр нэг амьдралд үргэлж янз бүр болно да. Энэ бол бидний бүр зүрхний ойлон байх хэрэгтэй байхгүй юу? Хашгираан байх хэрэгтэй. Хүн зүрхэндээ ойлон хашгирахгүй бол энэ лөө изэж тэгж яахгүй. Яг тэгэл тэмүүлэл хүсэл тэгэхгүй. Зүгээр яг энэ хичээлийн дараа ингээлж яг өдөөгдөж болох юм да. Йоо хэвээ ямар гоё юм аа. Зүрхэнд хашгираан би болохгүй бол тэгэл маргаашас эхлээл энэ бол тэгэл амхраа тэгэл 7 хоногийн дараа та мартаал тэгэл сарын дараа тэрдэг старын сагалтын доо гэнгүүт ой юу гэж яасан бэ суурсад нэг болоод аа гэж бүрийг хэлж байх. Тэг би дараагийн 4 сарын эхний 7 өдрийн хагасаа өдөр дахиад мэлэрсэн хацтай хүмүүстэй уулзмаар байна. Харин тэр өөрчлөгдсөн хүчийг ямар нэгэн хэмжээгээр амансан тийм хүмүүстэй уулзмаар байна. Би өөрөө ч бас тэр юм ямаар. За өөрчлөгдсөн амьдрал. Одоо ч өөрөө нөр орох вэ гэхээр хоёр дахь нэг арай. И Петр өөрчлөгдсөн эсхийг мэдээг Петрийн захидлуудыг уншсан хангалттай шүү дээ мэслэ. За өөрчлөгдсөн оюун бодол. Юу нэг оюун бодлоор цөмөрө хэсэг явъя. Одоо нөгөө бид нар чи ууланч ёо ялан дийлэгч оюун бодол гэдэг хичээл орж ирлээ да. Одоос чи баг хэдэн жил юм уу? 6 мөрөнд байна шүү. За тэгэхээр одоо бидний оюун бодол ч бас мартсан байна. Гэхдээ шинжлэгдэж байгаа бол бид нэр одоо ярих зүйлийг олон зүйлийг бид нэр эзэмшсэн гэдгийг харах бол харах болно. Бид нэр 7 хүртэл утгаа. Энд хүртлээ. 7 эзэмш бол зүгээр 6 эзэмш магадгүй. За за ямар ч байсан бид хичээлүүдээ дуусгахыг бодё тийм ээ. Бүтэн орчгоор чинь дараагийн сар хүртэл явах учраас гонцгой. За цөмөрөө оюун бодлыг харъя. Тэгээд оюун бодлын одоо Бурхны гэрэл дотор оюун бодол ямар хүчтэй зэвсэг болохыг харанхуй дотор оюун бодол бас ямар хүчтэй зэвсэг болохыг тэгээд өөрчлөгдсөн оюун ухаан яах вэ?
зүгээр хараа юм. Эфес намын 4:17-20. Эфес. Эфес. Тинэс би эзний дотор үүнийг гэрчилж хэлье. Нэг орчуулга дээр би эзний надад төгсөн эрх мэдлийн дагуу ярья. Нэг орчуулга дотор би эзэнтэй хамт гэрчилье гэж хэлсэн ба. Харин үндэснүү оюун санааны хоосон дотор явдаг шиг та нар цаашид тэгж явж болохгүй. Тэд өөрсдийнхөө дотор буй харанхуй байдлаас зүрхнийхээ хатуугаас болж оюун ухаандаа харанхуй болж Бурхны амиас хүндэрж бид мэдрэмжгүй болж зүсэн бүрийн бузар улайг шунхайр мөлтгийн тул тачаангүй байдалд өөрсдийгөө тушаажээ. Нэг орчуулга дээр тэд нар ичин гэдэг мэдрэмжээ гээсэн гэсэн ба. Харин та нар ийм замаар Христийг сураарэ. Есүс дотор үнэн байгаачлан та нар үнэхээр түүнийг сонсож түүгээр сургагдсан юм бол чиний амьдралын өдгөх юм уу хамаарах залмийн тачаалын дагуу ялцарч буй хүний хүнээ та нар тайлаа. Аюун санааныхаа сүнс дотор шимжлэгдэж зөвд байдал болон үнний ариун байдал дотор бурхны дагуу бүтээгдсэн шинэ хүнийг өмс гэсэн. За, хэдүүл энэ ишлэлээр зарим нэг зүйлийг тодорхой болно. Би Библийг уншихдаа одоо нэг татгатаад байна тийм ээ. Харанхуй, хоосрол гэдэг нэг юм татгатаад байгаа биз. Энэ бүхнийг хэдүүлээ тодорхой олгоод авчвал бид нар тайван амар байна. Тэгэхгүй ингээд тийх олон татамжтай хоосрол тэгэл оюун санаа зүрх сэтгэл харанхуугаар дүүрээд мүрээд гэл ингээд ирэхэр чи бид нар яг хэлэх гээд байгаа санааг нь барьж авчихдаг байхгүй юу? Тэгээд хэдүүл яг нэг жоохон ойлгомжтой болгож авъя. За. Энэ бол нэг төр тушаал юм. Одоо та нар ингэж битгий яваа гэсэн тушаал гэж ойлгочтой. Яг бид түрүү хэллээ шүү дээ. Хэдэн орчуулга дээр олон утгатай юм шиг хэлсэн боловч эцэг үлгийн тушаал гэдгийг гаргаж ирээд байгаа байхгүй. Эзний өгсөн эрх мэдлийн дагуу би гэрчилъя. Эзэнтэй хамт би гэрчилъя. Чи бурхан гэрчилж байна гэдэг чинь тушааж байна гэсэн. Оюун санааны шинжлэлт заавал хийгдэх ёстой гэдэг бурхан бүр одоо таавалтай хамт одоо хэлж байгаа гэсэн үг. Амен. За. Тэгвэл энэ бол тушаа гэж байна тийм үү? Дараад нь Паулын хийсэн ажил нь өөрөө юу байсан бэ гэхээр энэ одоо бурханд итгэдэггүй хүмүүсийн бодол санаа гэдэг салбар чинь яг үнэндээ юу болохыг бидэрт нээж өгд харуулсан. Тэгэхээр энэ хар хүмүүс бурханд итгэдэггүй бурханд дайсагнадаг энэ хүмүүсийн оюун санаа ямар байдгийг бид нар мэдхийн хажуугаар энэ дотор Христэд итгэгч нарч гүйж явах магадлалтай. Би ч тавьж явах юм. Харах хэрэгтэй. Тэгээд энэ махан биеийн бодол санаа гэж яриад байгаа шүү. Энэ махан биеийн бодол санаа бол сүнснийх биш бодол санаа. Хүний төрлөх бодол санаа. Одоо тийм хүний төрлөх бодол санаа. Өөрөөр хэлбэл хүн дахин төрнө гэдэг чинь өөрөөр юм харах ёстой да, өөрөөр сэтгэх ёстой, өөрөөр бодох ёстой ш. Тэхэд тихгүй. Дахин төрсөн хүн шиг сэтгэж бодож чадахгүй байгаа гэдэг байгаа байхгүй. Төрлөх бодол санаа. Паул өөрөө энийг айгүй олон дахин удаа татж хэлээд энэний чухлыг бүр дахин ухаан синхрож ирсэн. Эдтэй та нар хичээгээр махан биеийн бодол санаа гэдэг. Махан биеийн бодол санаа гэдэг чинь төрлөх бодол санаа тийм ээ. Сүнслэг биш бодол санаа. Хичнээн ухаантай байх нь хамаагүй шүү заая. Ямар аймар аристократ одоо яасан ямар аймар аристотел шиг байсан хамаагүй шүү заая. Хүнийх бол хүнийх гэдэг л нэр дороо явна шүү дээ. Яаж гойчлоо бурхныг болгож чадахгүй. Тэгэхээр Филипп пастор одоо миний орчуулга дуусгах гэж байгаа нэр тэр нэг тодорхой хэлсэн ба. Энэ тодорхойлолт бол Паулын Тимот гэдэг хүүдэд бичсэн захидал дээр байгаа. Бидний өнөөдөр амьдарч байгаа ертөнцийн ямар ертөнцийн вэ? Хамгийн их ухаалаг царайтай мөртлөө хамгийн их илжилсэн тийм дэлхийн бид нар амьдарч байгаа. Дэлхий хизээч ийм байгаагүй. Ойлгож байна. Содом Гоморра устгасан тийм. Тэрнээс өмнө бурхан Ноагийн үед дэлхийг устгасан. Яагаад?
Яг хүний бүх явдал гажилсан. Хүний зүрхэнд сайн юм гэж байхгүй. Бүгд ёрын босоо ирсэн учраас Бурхан хүний бүтээсэндээ харамсаад устгасан байна. Харин өнөөдрийн дэлхий Бурхан устгахгүй гэж амласан. Би дахиж устгахгүй юмсан. Одоо галан баптизм ариун сүнсний цутгалтал хөдөлгөлтөд байж байгаа. Харин энэ хөдөлгөлт нь ямар шатандаа ирсэн бэ гэхээр оршин байснаас байх хугацаанд үзэж байгаагүй тийм их одоо гүн ухаан. Үзэж байгаагүй тийм их ялцал дотор орсон. Та энэ хоёр одоо эсрэг тесрэгийг харж байна уу? Муул нь ингэж гүн ухаард атсан юм чинь ялцрах ёстой юм. Гэт тэр гүн ухаан нь өөртөө нэргүүлээд илжрүүлсэн баг. Бурханаас биш учраас болооч. Тэгэхээр Паул энийг одоо бүгд нүцгэлээд одоо хамаг гадуурх гой уцыг нь тайлаг өчөж байгаа гэсэн. Яг үндэ чиний гой гэдэс юм чи энэ баггүй. Яг хэдүүлээ тэрийг нь харъя тэхүү. За. Одоо бид нар энэ Паулын бидэнд нээж өгч байгаа нууц хэлсэн илчилтүүд одоо нууц шиг болоод бидэнд ингээд өгдөөсөн бид нар Эфес номын 4-р бүлгийг уншаад бидэнд илүү төгсөлтэй илүү одоо наалтан. Захидлууд заримдаа наалтаж өгдөг шүү дээ үнэн бидстэй. Нэг л тийм одоо тийм бүр тарих ажилласаагаас үүдээ ядраа тэгээд би мөр заболио байли маргааш үүдээ эрт тусаад уншуул ин арай өөр үүдээ үцэх болов гэж орхитдаг. Яг нөгөө орчуулах хийсэрээс үүдээ бүр ингээд бүр тарих ажиллагаагүй болдог шиг. Толгой аягүй шаарддаг шүү библи уншдаг чинь. За. Нэгдүгээрт гэвччээ. Паулын хэлснээр хараа. Итгэдэг хүний оюун ухаан бол харанхуугаар дүүрэн байдаг. Одоо энэ Монгол Библиэлд бол арай өөр бичсэн байлээ. Би одоо яг тэр үг юм. Энд бол хэлж байгаа л да. Өөрийнх нь дотор байгаа харанхуй улмаас гэж байгаа юм. Аа, Англи Библиэлд тэр уншсан бол оюун ухаан нь харанхуугаар пиг дүүрэн гэсэн. Тэнд ямар ч үнний гэрэл тусдаггүй. Бид нар ер нь Бурхны үнэн гэж мэдхгүй. Яг бид нар итгэдэггүй байхынхаа өмнө шиг. Тэр аюул юу вэ гэхээр хүн Христийг хүлээж аваад сүнс дахин амьдлахад оюун санаа шинжлэх процессд орохгүй юм бол харанхуугаар пиг дүүрэн бай. Тэгээд тэр хүн үндсэндээ итгэлээ алдаж эхэлнэ гэсэн. Амийн амьдралаас холдож эхэлнэ гэсэн. Тэгээд бид нар гайхаад байж сонир итгэж хүн гэж саний өдөртөгч хүн байж, саний пастор хүн байж. Сонирхоод байгаа юм ерөөсөө байхгүй. Та өөрөө ч гэсэн оюун санаагаа байнгын шинжлэх дотор ариун сүнсний мутарт байлгахгүй юм бол бид нар бас яг ингэ. Тэгэхээр харанхуугаар бид дүүрэн оюун санаа тэнд үннийг гэрэл гэж огт тусахгүй. Тэр итгэдэггүй хүний оюун санаа бол тэр чигтэл харанхуу байдаг. Тийм учраас дандаа тэр харанхуугаас ярьдаг. Зөвхөрлийг, найдвартай байдлыг, өвдөлтслийг, үнмэнийг, хутгуурыг, хов живийг, өөрийгөө дүгүйлгэх үзлийг, өөрийгөө биширэх байдлыг, өөрийгөө хамгаал гэсэн ятгал одоо тийм самын шинжтэй бүхнийг ярьдаг. Тэгээ тэрийг аюул өнгөлдөг. Бурхан тэгж хэлжээ. Бурхан чамаас ингэж хүсэж байгаа. Одоо хүмүүсийн Филип пастрын ном дээр байгаа бас нэг сонирхолтой зүйл байгаа. Та нар тэр ном орчуулгадаа барихаар харах үстэй. Орчин үеийн нийгэмд Бурхны итгэлийг хүртэл хүн хөджилсэн юм аа гэж. Итгэл хүртэл хувийн шинжтэй бас миний итгэл. Минийх. Тэгээд нөгөө бурхныг ч байгаа мэсэж. Би явж байгаад итгэсэн юм аа. Би мундагтай итгэсэн. Би ер нь хайсан. Итгэл бол бүр амар хөджилтэгдсэн. Итгэлийн итгэл чи өөрөө наад миний төлөө өвөгцсөн зүйл бас биш шүү. Миний төлөө өвөгцсөн гэхдээ эцсийн зорилго би биш шүү. За. Цаашаа. Тэгээ бидний оюун санаа ямар бид нар энэ захидлууд одоо энэ апостолик үннүүдийг ойлгохын тулд энэ тарих маань ямар гавл болох хэрэгтэй байгааг та харж байна уу? Хоёрт нь. Энэ оюун санаанууд нь болохоо оюун санаа харанхуугаар дүүрэн оюун санаа нь яадаг байх гэхээр Бурханаас ирж байгаа ойлголтуудыг хаачдаг, хаагдмал гэсэн үг. Бурханаас ирж байгаа зүйлс хаагдмал. Нэгдүгээр нь харанхуугаар дүүрэн гэсэн тийм. Хоёрдог нь хаагдмал. Аливаа бурханлаг ойлголтуудад хаагдмал. Бид нар энийг мэдэн шүү. Сүнслэг зүйлсүүдийг ярихаар юу ч ойлгомжгүй.
Одоо тэгтээ итгэгч нар ч гэсэндээ сүнслэг зүсийг ярихаар ойлгож байгаа итгэгч бас л хорхон л идэг штеп. Тийм биз дээ. Одоо бид нэг их дундаа суугаад ингээд ойлголтуудаа яриад нүд ам маань асаал ингээд тэгэл өөр газар очиод яримгүй таны нүд асаал бусдынх нь бүр солигоод бүр гайхаа. Юу юм бэ? Тэгээ манай сүмийн талаар анхааруулга байгаа шүү гадуур. Дүнгэж идэгсэн хүмүүсээ хотын сүмийг бити сонсоо хитрхийн хүнд ачаалттай юм ярьдаг учраас та нар одоо дийлэхгүй. Эхнээс ачаалтын заагаа хэлчихэж байгаа байхгүй юу? Та нарын тархич апдейт хийж чадахгүй, апдлоуд хийж чадахгүй ерөөсөө юу ч хийж чадахгүй учраас зүгээр манай сүмд өөрхөө ингэ л те. Эцэг надад хайртай, Есүс надад хайртай та гэж явж байгаа юм. Хүндэрсэн юм руу бол орох олон хүн хизээч юм аягаар хүндэрсэн юм руу орох. Энд чинь хүндэрсэн юм биш. Хөнгөн үнэн гэж байхгүй та нэгэн айдал хүндэрсэн үнэн гэж байхгүй юм аа. Үнэн бол нэг. Ингээч хүмүүсийн толгойг эргүүлээд байгаа байхгүй юу? Хаа улам хааж ш. Хаанчлаа сайн мэдээнд хүнийг. Харин бид нар нэг юмд бат итгэлтэй байдаг. Харин ч дүнгэж итгэсэн хүмүүс ямар ч саадгүй болж байгааг бид нар хардаг. Ямар ч төвөггүй бидний зарим нэгээс ч саадгүй болж байгаа. Зарим нэгт нь батал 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 10 20 жил батал ойлгуулаагүй юм шинэ хүн. Тийм шүү дээ. Ямар цэгүүл тэнгэршил ойлгомжтой байлаа ч гэж. Тэгмүүд нөгөө зааж исэн хүн бүгд хахаад байна. Би ч одоо тэгэхээр яасны болж байна. Би одоо чадвартай гэсэн үг үү гэж чадваргүй гэсэн үг үү? Би л яриас байна уу юу гэж. За, ойлголт нь мэдээж хаагдмал байдаг. За, цаашаа. Энэ хаагдмал байх гэдэг зүгээр нэг хаагдмал байдал гэж та нар битгий бодоорой. Энэ айгүй харьяас хаагдмал үрэс дайснас нь юм хаагдмал байдал. Тэгээ бид нар өрөөсөө хүмүүсийн оюун санаа юм байгаад гайхаад цочлоод ингээл нэрвдээ даралтаа ихсгэж болоод байгаа шаардлагагүй. Энэ үеийн ухаан үг юм байна. Дараагийнх нь одоо Паулийн нээж илчилж авснаа. Харин хүмүүсийн оюун ухаан нь Бурхны айн, сүнсний айн уурсан орохыг өрөөсөө зөвшөөрдөг. Амь урсан орохыг зөвшөөрдөг. Ойлголтыг оруулдаггүй бас дээрэс нь амийн урсгалыг ерөөсөө зөвшөөрдөг байдаг гинэ. За, угаасаа Ром номын 8 дээр идэв штэ. Махан бие бодсон наал Бурхны эсэг дайсан мэл юм аа. Дараад одоо бид нар энэ ишлээс хараад байгаа шүү. Дараад нь дөрөвт нь харин үндэсний оюун ухаан нь Бурхны үг ба замуудыг ерөөсөө мэддэг. Бурхны замыг ерөөсөө мэддэг. Бурхны үгийг ерөөсөө мэддэг. Энэ сонирхолтой зүйлний үйл итгэдэг хүмүүс Бурхны замуудыг мэдхгүй байх нь айгүй аюултай. Бурхны замуудыг, Бурхны одоо Бурхан яаж ажилддаг вэ? Одоо жишээлбэл ингэж байгаа шүү дээ. Одоо хүмүүс ярьдаг те. Бурхан минь ээ, та надад ингэж мэрхэн ухаанаа хайрлаач гэх юм. Бурхан шууд ингэж за тэгээс удаамаа. Маас удаа битээ алдчихараа бариад. Оп, мэрэгэн ухаан гэж би барьж аваад мэрэгэн ухааны нутц шиг өмсөх боломжгүй. Харин би мэрэгэн ухааныг гоохд тэр надад өөр зүйлийг өгдөг. Тэр өөр зүйлс нь юу вэ гэхээр мэрэгэн ухааныг одоо буй болгож идэг тэр ажиллагаа нь. Өөрөөр хэлбэл мэрэгэн ухааныг та хүсэж байна уу те? Би мэрэгэн ухаантай болмоор байна гэж хүсэж байна. Тэгэхээр мэрэгэн ухаан зүрхэнд буудаг гэж бид нар мэднэ те. Энд биш зүрхэнд буудаг. Бурхны мэрэгэн ухаан бол зүрхэнд буудаг. Тэгэхээр зүрхээ би хамгаалах хэрэгтэй. Тэгэхээр зүрхийг цэвэрлэх, хамгаалах мэрэгэн ухаан орж ирэх бүхэл одоо боломжуудыг нь бий болгох ажиллагаа Бурхан хийдэг байна шүү. Түүний замууд нь өөр. Бас ярын муу зүрхтэй хүн мэрэгэн ухаан өгөхөд тэр мэрэгэн ухааныг тэр хүн харахчгүй, ойлгохчгүй, эсэргүүцнэ. Одоо сая харуул тийм ээ. Дээрээс нь хүлээж авах яг л зүрх нь маш их юм болж байгаа. Тэгэхээр түүний замууд нь бидний бодод байгаас өөр шүү. Хүмүүс та надад үнэхээр ажил өгөөч би эсвэл ажил хиймээр байна. Би айгүй олон жил ажил хийхгүй явахдаа энд дээр бүр дасчихжээ. Скимгэнд үнэхээр би ажил хийх хэрэгтэй мэнэ гэдгийг сургаалаас ойлголоо. Үнэхээр би ойлголт би амар гэмш чи та надад ажил өгөөч гэх бурхан магадгүй ажил биш өөр ажиллагаа явуулж болно шээ. Тийм биз дээ. Тэгээд дараад нь эсвэл хуцааны дараа та ажилтаа болдог ч юм уу. Тэгэхээр түүний замууд нь их өөр. Тэгээд бид нар түүнийг мэдхгүйгээр тэр замуудыг мэдэх боломж. Тэгэхээр бид нарт үртлээ юм асуудал байна. Тэгвэл харь үндэснүүд бүр яадаг байх гэхээр
бүр мэдхгүй. Бид нар энэ бүр одоо бурхны үг замууд ойлгох тэр сууг мууг бол бидний хувьд бүр хаалттай байдаг. За дараагийн тавт нь Паул бидэнд харь хүмүүсийн бодол санаа, харь өндөсхий бодол санаа, итгэхгүй хүмүүсийн бодол санаа бас яадаг вэ гэхээр зэрэг тэр хүмүүс дүгээр үйлчлэхэд амар хэцүү байдаг яад гэвэл зүрх нь зүгээр л цемент гэдэг учраас хатуу байдаг учраас. Зүрх нь хатуу байдаг. Тэдний зүрхний одоо материал нэг байна. Зүгээр еврей намын хаа. Еврей намын 3 дугаар бүлэг дээр байна. 3:15 дээр байна. Энэ нэштэй 3 дугаар бүлэг дээр бол харин үсгийн тухай яриаггүй. Энэ нь Израилийн алтны тухай ярьсан ба. 15. Энэ нь хэрэв өнөөдөр та нар 3:15. Хэрэв өнөөдөр та нар түүний дууг сонсох аваас түүний өөрчлөсөн айл та нар зүрхээ битгий хатуу болгоос. Тэгэд түүний хэн өөрчлөсөн юм бэ? Үнэндээ Мосегоор бүтлэгдсэн Египтээс гарсан тэр бүгдээрээ биш гэж үү? Тэр 40 жилийн турш хэн дуурсан юм? Нүгэл үлдэж цөл болсон тэдгээр хүмүүст биш гэж үү? Өөрийнхөө амралт руу орохгүй гэж тэр хэн дангаасан юм? Дуулгаргүй байсан тэдэнд биш үү? Итгэлгүй уучраас тэд орч чадаагүй бид нар мэднэ. Яг л харь хүмүүс шиг оюун бодолтой байсан гэсэн Израильч. Аялдаа байгаач ийм бодолтой хүмүүст эргчлөө өгөх гэдэг бол тэгэл зүгээр л аюул. Мосе бол үнэхээр бурхан түүнтэй хамт байгаа бол Мосе үнэхээр 120 наслах хэцүү байсан. Сүнсний тэнцвэрчлэл гэж юу байгааг үзэлд. Мосе, Йошуа, Закалиб. Тэр өдрөө Мириам, Аарон хоёр хүртэл Мосе ойлгохгүй. Дүүнийг эзний оршихуй дотор хангалттай биш. Буруу зүйл хийсэн гэж буруутгаж байсан. Бурхан бүр тэр хоёрыг засах хэрэгтэй болсон. Мириамыг бүр оюун хүчнээр цохих хэрэгтэй болсон. Тэр сүнсний тэнцвэрчлэлд юу байхгүйсэн. Айгу айл. Яг л бодлон бүр оюун санаанд бүр тэр чигээрээ Египтчсэн. Тэр чигээрээ Египтчсэн учраас тэд нар энэ цөлд Мосег дагаж явсан дорвол зүгээр Египттэй боолоогад үхсэлтэй гэж хэлсэн. Тэд нар боолын хувьд ажил нь бурхны хандлаас илүү амттай байсан байхгүй юу? Ийм бодол санаа харь үндэстэнд байх ёстой атал биднэрт байсан байх шээ. Тэгэхээр бидний дунд оршин байхгүй. Та бүхэн таригдлагын дотор бор байга засцсан байх вэ? Энэ аюултай шүү. За. Харин бурхан Лүдия, Лидия. Лидиягийн зүрхийг бол нээсэн. Яг л тэр эмгтээгийн зүрх бол зөөлөн байсан учраас. Паул ярьж байгаа сонсож яхад бурхан тэр эмгтээгийн зүрхийг хараад царийг нараач ямар сүрхий сонсдгийг би гээвэл тээ. Зүрхийг хараад нээхгүй байхаа зүрхтэй юм байна гэж нээж өгсөн юм. Бидний намж жахад ярьж жахад зааж жахад зэлбэр жахад бурхан та нарыг хараад намайг хараад нээхгүй байхыг харахгүй болоод ажуугаар зүгээр өнгөрөх юм аргагүй болоод тийм бидний зүрхүүдийг нээдэг байсан. Тийм зүйл юм байсан. Тийм учраас та нар сонсож байгаа бол эдгээр тэмдэр шил итгэ арай цаадал чинь зүрх нь хатуу байсан учраас бүгд цөлд оршуулгацсан шүү дээ гэж еврей намын зохиолч удуу алдан битсэн маа шүү. За хавтан гэсэн тийм 6-аар нь За ийм одоо энэ харь үндэстнүүдийн оюун санаа гэдэг чинь одоо ямар ч харанхуй юм, ямар ч хаалттай юм, ямар ч хатуу юм гэж байна тийм үү? Дүгнэлттэй юм аа. Тэгээ. Тийм учраас өөрчлөгдөх ямар ч хүсэлгүй байдаг. Тэгвэл өөрчлөгддөггүй энэ оюун санаа чинь тийжээлээ олж иддэг сунгатай юм. Тэр нь юу гэхээр амьдралын хэм маяг. Амьдралын хэм маяг. Амьдралын хэм маяг бол буруу дадал зуршлуу. Тэр үгээр аюу санаагаа одоо тэр нөгөө харанхуу, сохор, одоо хатуу тэр аюу санаа зүрх сэтгэл чинь таны амьдралын чинь юм аягаас эргэж тэжээлдэг байх нэ. Бидний амьдралын юм аяг чинь бүхэлдээ юугаар бийждэг вэ? Хүсэл, сонирхол, шунал, одоо тэмүүлэл ийм ямаар бийждэг үстэй бидний амьдралын юм аяг. Ууж идэх дуртай хүн бай. Одоо ууж идэх үг нь бол буруу үл тээ. Гэхдээ ууж идэхийг хайрлан дурлах нь солио орлоо. Тэгэхээр бүр хайрлан дурлаа. Зугаан цэвэрлэгийг хайрлаа гэсэн. Ямар ч төрсэн залтал дээр байгаа шүү. Яг манай энэ үеийг Паул зөвнөж хэлсэн. Бид нэр бурхны хайрлагчд биш зугаан цэвэрлэгийг хайрлагчд байх болно гэж.
6 цэнгэл нь өөрөө ёрын байгаад байгаа юм биш. 6 цэнгэлийг бүр бурханаас ирхэм гэж хайрлаад бүр амьдралынхаа хий маягийг болгочоод байгаа амьшиг байгаа. Бүр тэд нар 6 цэнгэлийг ирхэм бүр хайрлаж, тэрүүгээрээ бүр бахархаж, тэрүүгээрээ бардамнаж, бусдад бүр үлгэр жишээ болгож үзүүлдэг гэж байгаа. Яг үнэн шүү. Өнөөдөр бүр тэрүүгээр бүр нэвтрүүлгүүдийг хийсэн. Яаж 6 цэнгэдгийг, юу авдгийг, та нар мэднэ тээ. Одоо судаа гэдэг одын төгөөдөр бид нэр хэлээ. Тэгэхээр одоо та ингээд та одоо яаж 6 цэнгэдэг вэ? Одоо би 5 дахь өдрөөс та чөлөөтэй пати зохион байгуулдаг. Энэ патид бол одоо зөвхөн одоо миний дургу хүмүүс ирдэг байх жишээ тээ. Оо тийм үү? Та дургу хүмүүсээ тийштэй бид бүр санаатаар дургу хүмүүсээ авчирдаг байгаа. Та тэгвэл тэр дургу хүмүүсээ авчирэх гэдэг пати гэдэг өрөөгөө үз. Тэгээ. Тэрийг би бодлолтон байрласан байгаа. Бодлолгоо нэрнээ та бүр ангаан заяо. Амар найт клуб цаашаа. Тэгээд одоо энэ төрлийн энэ том хөргөч байрласан байна. Энэ хөргөчөөр онгойлох юм бол одоо ингэж би дургу хүмүүсээр өөрийнхөө дуртай амттнаар одоо бол хаалтдаг байгаа гэж үзүүлэгч. Тэгтийн нэвтрүүлгүүд өйдөж та нар хардаг байсан. А тэгэнгүүтээ би бас тэдэн зориулаад өмсдөг хувцсаа гэж бол зориуд хувцсны өрөөг энд одоо хийж тавьсан. Тэгээд энд бол одоо энд одоо би энд хувцаа ингэ энэнийг бол би зөвхөн тэр хүмүүс зориулсан партинда зориулаад өмсдөг. 6 цэнгэлийг бүр ингэ бүр амьдралын хэв маяг бүр өөрийнхөө хайр дурлал одоо болгоод бүр юм болчих. А эсвэл зүгээр одоо өөр юу ч хийж болох мэдгүй та ингэ харах юм бол хаасай гэдэг байна. Тэгэхээр энэ ч нөө ингэ тижигний л аах. Бүр мэдрэл муутай болтон тижиж бид нар энэ хүмүүсийг харуул гайх ярьдаг ус. Үй ямар бүр галзуу юм биш. Бид нар хэлэх муу үг болцоо байлаа сүйдээ бүр инээдэг ш. Йоо ямар ёо яах вэ? Ингээд омоогод нэрлэг хэмээр отохгүй байхгүй. Галзуу гэхээр арай галзуу биш. Тэгэхээр аюултай, аюу аюултай гэж хэлэхэд тижээддэг, заавал тижээддэг. Үүнчлэн христийн оюун ухаан ч гэсэн тижээддэг шүү. Байнга шинжлэхдгийн тулд тийч заавал тижээддэг. За сүүлийнх нь 7. За мэдээч хэрэг үүний үр дүнд юу болж байна гэхээр зэрэг антихрист амьдралын дадал зуршлууд бий гэж байна. Бурханлаг биш амьдралын дадал зуршлууд бий. Христ хизээч өөрийгөө гэж байгаагүй. Яа тэгвэл тэр дэлхийн гмийн төлөө өөрийгөө өгсөн. Тийм учраас дэлхийн гмийн төлөө өөрийгөө өгсөн. Харин антихрист гэдэг бол эсрэг нь гэсэн үг. Хизээч өөрийгөө бусдад өгөхгүй гэсэн үг. Хизээч энэ оюун санаанаас бүх зүйл урган гарч ирж байна. Дадал зуршлууд гэдэг бүгд эндээс үүсэн гарч ир. Тэгэл энэ эндээсээ одоо бүх юм дээр өөрийнхөө нэрийг бичнэ. Машиныхаа дугаар дээр S гингүүтэл 11-24 яагдвал би 11 сарын 24-нд төрсөн. Бүх дэлхий мэдчихв. Тэгтийн цагта бүгд мэдчихв хэвээр. Гингүүтэл энэ цамцан дээр S. Эснийхээ ачуурн дээр S. Бүх дадал зуршил одоо бүхий л юм чинь чамайг өөрөө ч илтгэн харуулж гэл. Тэгээ энэ бол нэг тийм биднээс холгүй байгаа. Бидний эргэн тойронд ч байгаа харин бидний дотор ороод ирсэн явж байгаа мэдээ. Та бүтээрийн амьдрал дотор байж байгаа. Дадал зуршлууд. За цаашаа харъя цөмөрөө. А энэ бол яг энэ саяа бидний уншсан бүлэгдэр Паулын одоо харь үндэслүүдийн бодол санаа. Тэгээ Паул юу хэлсэн юм хэрэг? Харин бид нар Христийг ийм замаар сураад байна. Эдгээ та нар нь эннээс хол байгаана. Эдгээ мэдэж гээгүй юм хол байсан шээ. Тушаал авахгүй юу? Уулга муулга алдарт тийш. Паул ч уулга алдарт дээр авгаа биш. Түш. Би эзэнтэй хамт гэрч хийж байна. Учир надад эзний ирэх мэдэл байна. Би та нарт хэлье. Ийм хоосон байдлаас хол яваарай. Энэ бол аюултай гэж хэлж байна. За одоо тэгвэл цөмөр оюун санаагаа харъя тхүү өөрчлөлээ. Цөмөр нэг хэдэн мэн завсарлах уу? Түр завсарлаас хэрэгчээд тхүү. Тэгээд өөрчлөлт. 10 минут ч юм 15 ч юм. Бид нар данч цаг байхгүй байгаад байгаа учраас бид нар ингээд ярилцаад асуулт байна уу маань гэж яриад байх цаг алга. Ямар ч юм энэ нэтворкс гурван хэсгээр ялсан. Өнөөдөр дуусгачмаар байна. За. Оюун санаа. Аюун санаа, аюун ухаан, тэ?
тарих. Бидний бодлууд үүсэн бий болж байгаа, сэтгэлгээ бий болж байгаа, хандлагууд үүсэж байгаа одоо маш том одоо байгууллага шүү дээ. Чи одоо ерөөсөй байгууллага ярих юм бол тэгэхээр оюун санаа бол та зүгээр ингээд бодоод авчихсан. Бид нар бүгдийг цээжилж авч мэдэхгүй угаасаа гэхтээ. Зорилго энэ хичээл одоо ороод байгаа. Энийг бид нар ойлгох хэрэгтэй зорилго нь юу вэ? Оюун санаа бол ерөөсөө хүний нэг мөсөн өөрчлөлтийн төлхөр байна. Бид нар эрс шинжлэлт гэж ярьдаг тийм. Би бас нэг мөсөн өөрчлөлт гэж ярьж байгаа. Энийний чинь төлхөр нь юу юм бэ? Би яавал нэг мөсөн өөрчлөлт гэв юм бэ? Ерөөсөө оюун санааны шинжлэлттэй ч холбоотой. Тэгэхээр оюун санаа бол ариун сүнсний тусламжтайгаар баян шинжлэгдчихэд байхаар бүтээгдсэн. Бидний оюун санаа баян шинжлэгдэх ёстой. Хуучнаараа байж болохгүй. Шинжлэгдчих ёстой одоо байгууллага. Сүнс бол шинжлэгдэж л байхгүй шүү дээ. Сүнс бол Христийн мөн чанараар дахин төрсөн. Тэгээ хүчрэхэг болоод ингээл явна. Харин оюун санаа бол энэ ажиллагаанд хамгийн их дайсангдаг. Яагаад вэ? Яагаад вэ? Бидний сүнс аврагдсан ч оюун санаа шинжлэхдэггүй учраас бид нар бие махбодтой захирч чаддгүй. Биеийн эрхтнүүдийн үйлдэд байгаа дадал зуршлуудыг бид нар тогтоож, хязгаарлаж, хянаж чаддгүй. Тэгэхээр нөгөө Христ доторх шинэ бүтээл маань төгс биш. Сүнс нь шинэ бүтээл мөн. Сүнс нь итгээд байдаг. Оюун санаа чиний шинэ бүтээл Бурхны хүү гэдэг. Тэгэхээр би яах вэ? Яг үнэн. Гэж магтаал гараа өргөж гин тэнэг гэдэг нь гэдэг. Тэгэхээр сүнс хүн бол асар хүчтэй хоёр дарангуулагч энэ дор болчлогдноос. Хэдийгээр тэр боол биш тэр хүүгийн сүнсээр өмн чанараа дахин төрсөн мөртлөө. Ийм өргөлттэй ичгүүртэй байдаг бид нар сүнсийг оруулж. Тэгэхээр оюун санаа бол төгс одоо нөгөө шинэ бүтээлийг бий болгож идэг тэр өөрчлөлтийг авчрах төлхүүр нь байна. Энэ л өөр болох хэрэгтэй. Энэ бодлын хэм маяг, сэтгэлгээ, оюуны хандлагууд маань шинэ болох хэрэгтэй. Дэлхийн дагуу биш шүү. Ром номын 12 зүгээр анхааруулсан байгаа ш 1-р эшлэл дээр. Энэ дэлхийн чиглэлийн дагуу, дэлхийн хандлагын дагуу бити өөрчлөгдөв гэж. Оо дэлхий ийм болж байгаа юм чи би ч бас энэтэй үл зэрэг. Та дэлхийдээ үл зэрэгцэн алхахын тулд аврагдаагүй юм аа. Та дэлхийдээ хөл нээхин тулд Христийн амь таны төлөө урсаагүй юм аа. Та харин дээшээгээ дээр тэнгэрүүдтэй хөл нээлэн алхахын тулд тэр цос бол харин ёстой урссан юм аа шүү. Зохистой үнцэн гэж өдр хэлдэг шүү дээ. Тэгээд тэр оюун санаа чинь шинжлэгдчихэж бидний биеийг яах вэ гэдгийг маань зааж өгдөг байна. Тэгэхээр эд эрэгтэнүүдийн маань захирах захирамж чинь оюун санаанаасаа ирдэг. Хяналт нь одоо дарангуйл нь оюун санаанаасаа ирдэг. Хэрэг хүн сүнсний үйлчлэгч болгож оюун санааг ашиглаад байнга шинжлэх юм бол бидний хийдэг байсан дадал зуршлууд бидний биеийн эрэгтнүүдэд үйлчлэдэг үхлийн хувь чинь дуусна. Хуцаа авдгалтаа тэгтэл ойлголтоос ойлголт руу явж байхдаа бид нар хийжсэн зүйлсүүдээ хийхэ болол хаяал яваад. Хаяал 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 хаяал. Тэгэхээр улам төгс болж байгаа тэр шинэ бүтээл улам ихээр одоо татарч гарч ирэх юм шиг байна. Ингээ бодохоор зэрэг сүм дотор өөр сүм ерөөсө өөрчлөгдөг хүмүүсээр дүүрэн байхад нэг талаас гайх юм байхгүй юу? Оюун санаагийн шинжилгээ ерөөсө зөвшөөрдөг санаатай ч юм уу санаагүй ч юм уу бөөмэй. Хүмүүсийнхээ оюун санааг бурхны дагуу болгож ерөөс өөрчлөх юмсан гэж цөтгөл гаргав. Библиэлд ийм одоо тушаа байна. Та нар танарт үйлчлдэг, үгэнд үйлчлдэг хүмүүст хоёр дахин илүү хүндлэлийг үзүүлээ гэдэг. За энэ нь одоо нэг нэг хүндлэл хэрэгтэй яаж гэдэг тэгээ тэрийг нэг одоо давчих юмсан гэсэн аргаар хилдэг байхын тулд өгдөггүй гэсэн. Энэ дахиад оюун санааны шинжилгээтэй холбоотой. Яагаад гэж яагаад гэвэл хүмүүнхээ одоо таныг өдөр
хамрагдаж яваа хүн эсвэл таны хамрагдаж яваа сүмд чинь оюун санаа шинжлэхдээсээ гэж удирдахч нар чинь бүхэн хатан зүтгэж таны төлөө ажиллаж, таны төлөө залбирч, таныг ятгаж, синхруулж, энэ дотроо бүр ятрахгүй, цоцохгүй, тантай тэмцэлтэй байгаа бол та тэр хүмүүсийг хоёр дахин илүү хүндлэх ёстой. Таны хүндлэл, танд байгаа бүхэн чинь тийшээ явах ёстой. Энэ бол буруу биш. Ганцхан тэр хүн чинь л байх ёстой, ойлгүй юу? Миний хүмүүс оюун санааны ялцал дотор биш, шинжлэл дотор амьдраасаа гэсэн тэр нэг бурхны төвлийн хүслийг нь бүр мэдсэн. Бүр тэгээд бүр тэрнийхэн төлөө тэр гүйтгэлийн төлөө өөрийгөө үрч чаддаг. Тийм хүн таны өмнө зогсож байна гэдэг та бүр мэдэх юм бол та хүндлэлээ өгөх ёстой. Хоёр дахин хүндлэх ёстой. А энд бол харин ичих, бардамнах би өөрийнхөө яриа биш өөр хэрэггүй. Би өөрийнхөө хинбэ гэдэг аюул сайн мэддэг хэвээр. Бачаарал өөрийнхөө хинбэ гэдэг маш сайн мэддэг хэвээр. Та нарын төлөө байдığımгүй бүр аюул та нарын төлөөч багтна. Бүр энэ хэчин бүтээлийн төрөлтийн төлөө байна уу гэдгийг энд гарч ирж байгаа өдөртөгчний бүр ясмахандаа шинэ мэдсэн байх хэвээр. Тэгэх юм бол хоёр дахин их хүндлэг авахта тэр хүн ичихгүй. Би сүйл бас нэг гайхалтай хариултыг өгөхөөс авсан байна. Тэр үнэхээр сайн бурхан юм аа. Асуухад тэр цаавал хариулдаг. Би түүнээс асуусан. Бурхан минь ээ. Хүмүүс надад юм өгөх би авах ёстой юу? Би амаргүй байдаг ч би өөр хин хүч залбирч байгаа гэж байгаа ш. Тэгэхээр би авахгүй гэхээр одоо гэж нэг бодно. Эсвэл гүй би аваад ээж болохгүй гэж бас нэг бодно. Гэтэл би авахгүй бол бас бол ер нь би авах ёстой. Тэгэхэд бурхан чи хинбэ гэдгээс хамаараад чи авч болно эсвэл авч болохгүй. Яг тэрний хариулт Филиппасны номонд байж байгаа. Эндэр дээр зогсоод тань руу ярьж байгаа нэг юм. Зөвхөн өөрийнхөө төлөө л ярьдаг бол зөвхөн өөрийнхөө төлөө л амьдрдаг бол өөрийнхөө төлөө үйлчлэл хийгээд бурхны хаанчлалын баялагыг үрж тар зарлаг хүн бол та тэр хүн сохор зосч битгий төлөө. Харин тэр хүн хаанчлалын төлөө амь амьдралаа зориулдаг бол та бүхнээ зориулахад бэлэн байна гэж. Тэгэхээр энэ л бидэнд өгсөн хариулт байх ёстой. Та тэр өөрийгөө ч мэдэх ёстой, би өөрийгөө мэдэх ёстой. Ингээд бидний дунд хин нь хиний хинд юугаа өгөх вэ гэдэг чинь явагдах ёстой. Намагс маш тайвшгүй байсан. Яг ийм л байх ёстой. Энэс үр ямар ч арга байхгүй. Энэс үр ямар ч шалтгаан гэж байна. Тэгээ дахиад юу юм бэ? Энэ ч л ойлгочихгүй байна шүү дээ. Тийм биз дээ. Оюун санаал ойлгочихвол оюун санаа ойлгох бидний үйлдэл чигдэрдэг. Ойлгож байна. Аав нь авахгүй, өг нь өгөхгүй. Өргөл өөх ёстой юу, өөх ёсгүй юу? Өө ёстой юм бол яагаад? Ёсгүй юм бол бас яагаад? 11 яагаад? Тэгэл бид нар үйлдэл хийж. Энд чинь бидний бүх юм оролцож байгаа шүү дээ. Би хэмээ одоо үйлдэл хөлгаар бодол одоо сэтгэлгээ төлөвлөгөө бүх юм жаргалцж ирж байгаа. Тэгэхээр энэ аюул жоо. Оюун санаа гэдэг энэ гайхалтай байгууламжийг бурхан биднэрт өгөхдөө амьдралыг ч нөөрчлөх төлхөө шүү гэдэг утсан байна. Чи өөр амьдралаа өөрчлөгч биш. Өөрөө өөрийгөө өөрчлөх. Хүн өөрөө бурхны дүр төрхийн дагуу хувьсан өөрчлөгдөх. Энэ оюун санааны шинжилгээ чинь төлхөө нь болоод байгаа гэж. Бас тэрнээс гадна оюун санаа чинь өөрөө биеэ захирах, биеэ бие яах вэ гэдгийг чинь одоо хэлдэг. Хизээч гар өөрөө өөрийгөө захирахгүй шүү. Бүх мэдрэл, бүх мэдрэлийн төв системээс бүх юм дохио явдаг гэсэн юм дий. Энд ч нараа та нар мэддэг шүү. Аа би одоо тэгэх ёстой байна. Аа би одоо сты явъя. Тэгье. Эндээс дохио өгд. Тэгэхээр оюун шинжлэгцэн оюун ухаан чинь яах вэ гэхээр биеийг зөв зохистой үйлдэл рүү хөдлөх юм дий. Тэгэхээр Ром номын 12-ын 1-ээс 3 чинь энд гарч ирж байгаа юм. 1-ээс 2. Тиймээс та нар өөрсдийн биеийг эзэнт зохистой ямар ч согөггүй төгс өргөл мэд өрг бүр хүлээж авахаа асуур аргагүй өргөл аргагүй болчихно бурхны дордлуулаад өөрийнхөө биеийг өргөө. Энэ чинь та нарын сүнслэг хүндэтгэл өргөлийн чинь учир шалтгаан шүү гэж хэлсэн байна. За жишээ нь цөмөр юу яа? Бүтэн сайн магтаалтаас зогсож ирэх төсөөлье. Сүнс үнхээр
та шинчлэгтэйгөө оюун ухаан бол жоохон сайн сайн юм яриад яа энэ сайхан магтахыс эдэр нэг жоохон нөгөө австрали нөгөө ямар юм юм австрали эдэр нэг жоохон хийсэн юмсэн шиг ингээд хуцарчдаг юм багт тэгэл хөгжим тэг бөмбөртэй бол би эсвэл үнэндээ л магтамаар байна оюуснаа яриад байгаа байхгүй яас ямар уул гоё магтамаар гэдэгтэй арай л дуучтан жоохон дуун ямар сонин хоолоо нэг зөв биш юм аа бас тийж байгаа яа яс ингээл нэг юм дутуу өгöd байгаа байхгүй таны бие чинь яг л толгой чинь юу бож нэг тэрийгэ дагаа хөдлөөд юм анзаарах юм байна харин тэнд хийлсэн байна уу эсвэл одоо маа байна уу эсвэл одоо ингүү зогсож байна уу тийм ээ гэж орилол ороод магтахад бол тэгэл би чинь яг таныг л таах ш Юуч сэтгэж जैन та яаж бодож जैन тэр чинь баг. Ямар олон хүнд энэ тэг болдог гэж энэ нөгөө энэ ялцсан бодол санаа тэг болоод байгаа юм. Тэгээ энийг мэдхгүй бусдруу буруугач хээс угаад. Тэгэл уул найм малтмаар гэдэг юм уу тэгэл одоо тэгэл мэдхгүй юм. Тэгэл эдний ингэ л. Би анх сүнд солонгосоо сүржрээ магтчихсан үеэр үргэлж санадаг. Тэр сүнд Keyboard тоглодог нэг эрэгтэй хүн дуулдаг жижигхэн нэг охин байсан. Тэр охин айгүй тийм аяархан дуутай. Одоо ч байгаал та. Одоо магтаал дуулдаг байна. Их тийм намхан дуутай. Ярьж байгаа нь сутагч ээ. Үгүй тас тань юу? Бүр ханасаа дуу гарна гэмээр тийм охин байдгаасан. Тэгээд тэр юун дээр гарч ирээ. За цөмөр юм аа эцнийг магтаяр яах вэ? Юу нэг бүх юм аа зөвөрүүлчих ганцаархна заяа. Яш баг баг гэж. За энд нэг keyboard ч юм байж байна. Бүгдээрээ бид нар ч ингэж уртлт ингээл янз бүрийн нүдтэй амтаа үзмээр. Суудсан байгаа ш таримстай ингээл магтах гээлэн зарим ингээл байдгаараа ямтаа ч юм. Энэ охин ганцаараа юу шалгуу гэжтэй мөнхийн ус буух уу гэсэн шинжтэй суудэлсэн байлгүй дээ. Тэгээд тэр охин тэр олон харцнуудаас ч төвдөрөхгүй ш та гарч ирээ. Цөмөрөө эзнийг магтаадаг хөө. Би үнэхээр магтахтаа тэр охиныг охиныг өөчи ганцаараа биш энэ чамтай хамт багч байгаа хүмүүс байгаа шүү гэж мэдрээсэ гээд үнэн болосоо дуулдаг байсан. Дараа нь тэр охин хэлчихээс л тасуутайч танд үнэхээр баярлалаа. Та нарыг намайг амар зоригжуулдаг ш. Үгүй тийм шүү. Хин нэгнийгээ зоригжуулах хэрэгтэй байсан. Хин нэг нь байх ёстой ш гэж хэлж. Тэгээд тэр нэг нь яагаад бие гэж болохгүй хин гарч ирнэ гэж хүлээг юм байдаг. За тэгээд та чи тэгэл ер нь тандаа ингэ юм болохны тун сарсгнаар тэнэлтэл юу өөр хүн тэгээд чи зүгээр л намтай тий өөрийнхөө 40 насндаа 40 насныхаа намбаа би ямар тэгж хөдлөн заа юу хит настай хин хамаатай бэстэй оо гэж багтдаг юм бас миний би яг л тэр юм тэгэл яах юм тэгэл шийд өөрийнхөө биеийг төгс бурхан бүр ямар юу ингэ бүр Таны бүр ингээд бүр өрөглөж чинь бүлэгээд авахаас өөр харахгүй болтол та өөрийнхөө биеийг тэг захиргаанд нөхөн эсвэл зүгээр нас намдандаа нашаахад явах юм. Энэ бидний өөрсдийн сонголт. А сонголт танаас ирэх үү гэхээр оюун санаа сэтгэлгээ хандлах энэ бүтээс ч үүрч ирдэг. За дараад нь бидний оюун санааг бол бурхан програмчлагддаг байхад бүтээснээр үнэхээр одоо зал зашаа Өөрөөр хэлбэл бид нэг л програмтайгаа өгөхгүй гэсэн үг. Оюун санаа бол програмаас үүсэж байгаа. Би компьютер сайн мэдхгүй. Гэхдээ програм байдаг. Тэнд програм байдаг. Програм нь байхгүй бол бид нэр яах чадах. Түүнчлэн бидний оюун санаа шинжлэгдсэн програмыг сууж эхлэхэд тэрнийхээ давуу л ажиллана шүү дээ. Хамгийн сайхан нь бидний оюун санаа өөрчлөгдөхгүй байх гэсэн юм. Параграмч гэдэг нь одоо орчин үеийн хэл. А бас нэг ижил утгатай үг нь болохоор өөрчлөгдөхгүй. Бид нар сэтгэлгээгээ бүхлээр нь өөрчилж байна. Мөн үү? Бид нар одоо ингээд Монголд амьдарч байснаа ингээд хүүхдүүд маань одоо хаач ямарат ч юм уу сурахгаа яадаг. Тэд нар ихтэй өөр болсон юм байна. Сэтгэлгээ нь үртэл өөр болсон байна. Өөр сэтгэлгээтэй болсон юм байна. Тийм учраас гадаадад өдөр маш олон хүмүүс буцаад Монголд яаж очин дөө гэд төгшөөлтэй байдаг дотроо. Нөгөө хамаг юм нь өөр болсон учраас буцаад энэ нийгэмд чинь таарч тохир мэдчих аюу хүнд биш. Тэгэхээр энэ өөрчлөгдөж болно. Харин хүн
Монгол дээрсэн ч хаан ч байсан. Эзэн дотор байх юм бол та яана Монголд очиад яана. Яана тэнд очиад яана гэж та тэгж болохгүй. Таны үед ялгаагүй байхгүй. Яа тэгэл таны оюун ухаан чи Христийн оюун ухаан болохос газрын төрлийн чөтгөрийг биш. Програмчтай гэсэн. Өөр таны сэтгэлгээ ч өөр болсон учраас та хизээч одоо шатцаар хүн шиг сэтгэхгүй. Та хизээч Монгол хүн шиг сэтгэхгүй харин танд Христийн оюун ухаан ажиллаж эхэлнэ гэсэн. Тэгэхээр миний хэлэх гээд байгаа санаа юу вэ гэхээр энэ бол өөрчлөгдөх бүрэн багтаамжтай. Юугаар ч чиний хязгаарлаж болохгүй. Ерөөсөө юугаар ч өнгөснөрөө ч бидний хязгаарлал одоо байгаагаараа ч бидний хязгаарлал. Би тийм гэр бүл төрсөн юм чинь тийм яадаг юм би тэгсэн юм чинь би тийм юм төгсөн би тийм юм төгсөө чи бол дорсоор ярьдаг гэтэл би ярьдгүй чи бол хятадаар ярьдаг харин би хятадаар юуч бидний төгсөхгүй энэ оюун санаач тийм амар хүчтэй юм байна л да бүр үнхээр хүчтэй тэгээд хараа бүр зориод явах юм бол тэр оюун санаа нь хүрхгүй газар гэж яйдгүй да бодлоор бол та хүн төрөлхтний бүтээс юм үүдийг харчих цаашаа бүтээсэрч байх байх ганц нөгөө нэг юунд хөгчнө л гажууд байгаа юм шиг. Тэд нар бүр эрт дээр цагт Бавелийн цамх гээд байх гэж бүр хийж ирсэн шүү дээ. Өндөр цамх. Ямар ч технологи хүчтэй байна. Тэгэхээр энэ аюу багтаамжтай хүн болно гэж харчих юм бол болгочтгийл хэрэггүй. Энэ боломжтой гэх юм бол боломжтой. Амар сонио. Сая би нэг хосуудын хөрмийг харсан. Хэдэн 100 метрийн өндөрт гинэ. Хацны хооронд уучихсан юм торн дээр гэрэл ястлаа гэж байна шүү дээ. Хүний санаа бол ерөөсөө оюун бол юунд ч торохгүй байх боломжтой байхаар бурхнаар бүтээгдсэн. Бид нар яугаар ч хязгаарлаж болохгүй. Энийг амьдралын нөхцөл байдал, нийгмийн гарал үүсэл, чадвараараа, боловсролоороо одоо яс үндсээрээ, хүйсээрээ юуч биднийг одоо хязгаарлах боломжгүй. Бид нар их сонио. Айгүй жижиг юм уу гэж өөртөө хязгаарладаг. Би чамд хэлээд байгаа чинь чи авидрахгүй яа. Би угаасаа мартчих тийм үү. Бүр оюун санаанд би мартдаг бөгөөд цаашдаа ч мартах болно гэдэг програм дээр бат гэж. Энийг ингээ өөрчилж болдго юм байна гэж үзсэн бодлоо. Эсвэл үргэлж юмнаас ухардаг. Үс сэтгэлгээний тим. Тэгээ энэ нь ухардаг биш, ургалж урагшаага ингэж одоо давтардаг байж болно гэж үзсэн. Би ингээ ухраад идэм ба би ингээ няцаад идэм. Тэр бүр өөрийнх нь бамбай. Эзэн бол миний бамбай гэдэг байсан бол тэр өөрийнх нь бамбай болсон. Энэ чинь бурханд итгэдэг хүний одоо зарчимтай нийцэхгүй бодол санаа байгаа шүү дээ. Бурханы эсрэг дайсан ч байгаа үст дээ. Эзэнд найдаг чи хүчин шинжлэхнэ гэж бэби хэлсэн болохоос ш. Өө би тэгэл эмгэлтэй юм шүү дээ. Тэгэл одоо би чинь 50 гарсан одоо цэвэршиж яваа дуусах гэж одоо би уд мөдлгөө төдлөө өгч байгаа амт юм энэ. Энэ одоо бидний дотор байх зохистой одоо тэр сэтгэлгээ мөн огт биш. Бурхны эсрэг ярддаг ах. Очоос найдваргүй юм байна. Ёо, боли юу? Би чиний пастор ээж 40 жил зовоод байгаа чамаас ямар ч гэрэл олж чадахгүй байна. Энэ бас л биш. Энэ бурхны эсрэг ярэ. Сэтгэлгээ. Яа гэвэл миний дотор альтрын найдвар болох тэр Христ. Тэр ерөөс мөхөж өгдөггүй найдвар. Та заримдаа суугаад найдвараа бодороо заая. Та зүгтэй гэж зүгтэж чадахгүй тэр найдвараас. Та хизээж ухтал зөхөрөхгүй. Тэгэхээр эн чинь биднийсийн оюун санаагаа шинчилж явах гол хоолууд чинь энд яваад байна шүү дээ. Ингиж бодож сэтгэж эхлэх юм бол бид нар бодож сэтгэж эхлэх юм бол ойлгож эхлэн ойлголт ирэх юм бол бид нар хийж эхэл. Хөөтө тэр мундаг мундаг хүмүүс энэ чинь сонь сонь юмнаас ихэссэн юм биш. Одоо миний эмгтэйгийн түүхийг уншижсэн юм шиг гэдэг юм ихтэй гадаад юм ихтэй. Тэгэхээр би тийм бодоор аа гадаад юм чи гэж. Гадаад ч юм монгол ч юм ихтэй. Бөө пенсэндээ гарцсан. Арай 70-80 үрсэн гээгүй байгаа да би насан сай санахгүй байна. Нэг ном дээр өссөн. Тэр эмгтэй яасан бэ гэхээр нөгөө хөшөрсөн чи хаач ажилд авахгүй нь ойлгомжтой шүү. Тийм биз дээ. Эзэнт найдад хаалгуудаг шээ авсан ч авахгүй. Тэгээд тэр эмгтэй нэг удаа одоо ийм өвчтэй хүмүүстээр очиж үучсэн юм байна л да итгэж. Үучтэй байжсэн чинь нэг юм сандал дээр суудаг тэргэцэртэй эмэгтэй байжсэн юм л да. Тэр эмэгтэй үзүүний зүйлд нь удаад ингээд тасраад шалаар нэг тарчихгүй юу? Тэгэхээр нөгөө настай эмэгтэй чинь гээд бүгдийг түүгээд буцааж хэлхээд буцаага зүгж өгсөн байгаа юм. Яг тэгтээ тэр эмэгтэй яасан бэ хэр? Би энийг сурая.
янз бүрийн зүйлийг гоё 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 өнгөтэй одоо зүйлдүүдийг шүрүүдийг те ингээд хэлбэрт оруулаад сүвлээд зүйлд бугууч өндөр хийж болох юм байна. Тэгээ хийгээд тэгээд нөгөө одоо сүмийн одоо тэр нэг юм зардаг өдөр өдөртэй байсан баггүй тэднээс юм. Тэгээ тэрүүгээр ингээд борлуулдаг эсвэл хүмүүст бэлгэлдэг. Тэгээд би ийм орлогын хөөрхөн жижиг их үсрэлтэй болсон юм гэж. Тэр оюун санаа баригдахгүй ингээд хөгжөөд эхлэхээр зэрэг биднүсийг хизээж очно гэж одоогүй тэр газрууд дэвчиж байна. Мэдгүй бид тэгэл эхлээл нэг тийм санаа орж ирээд би тэгэл хийгээл эхэлсэн. Тэгэл явчих. Хамгийн их оюун санаанда баригддаг хүмүүс хамгийн том амжилтанд очисон байдгийг одоо надаар хэлмэл юм дий. Яа гэвэл тэг бид нэр задгаас идэх юм аа. Бид нар задгай замбраагүй зах хязгааргүй сэтгэж гэж байгаа юм биш. Зөвхөн бурхан биднийг оюун санаандаа ямар нэгэн саадтай байх байхаар бүтээгээг болохгүй бидний дарахыг угаасан. Тийм л хүчтэй гэсэн. Тийм ээ? Хүчгүй байсан бол энэ тийм чухал биш шүү дээ. Бүр бүр хийлэгчдэг учраас бурхан тэгээд чи бидний оюун санаагаа хязгаарлаад. Тэгэхээр хараа бид нар оюун санаагаа хязгаарласны улмаас хичнээн он жилүүдийг алдсан юм уу мэд? Хичнээн олон ажлын боломжуудыг алдсан юм бас мөн үү? Хичнээн их авиас чадвар миний дотор нуугдсан байсан юм мэдээ. Тийм учраас бид нар ямар нэг юм хийж байгаа бол нэг нэгэ үргэлж урамшуулж байгаа. Гэхдээ чи үнэхээр болж штэ. Худлаа биш шүү. Би худлаа пялтгатаар худлаа яриад байгсан гоо. Үнэхээр гоё. Тэ энэ дээрээ өгччихвэл одоо бямба минь нэг эсхүр хийдэг болчихвол тасарлаа. Одоо би бинийгээ бид нар ингэж бүр одоо дэмжиж одоо те бүр одоо яавал энэ хүнийг өөрөө сэтгэдэг болчих вэ гэж одоо ингэж түлхэж одоо байх ёстой. Цаашаа. Тэгэхээр биеийг оюун санаа янзлт юм байна гэж мэдлээ тийм ээ. Би оюун санаа маань өөрөө програмчлагдах, өөрчлөгдөх боломжтой. Тийм учраас ерөөсөө хязгаарлаж болохгүй гэсэн. Төрөөс гадна оюун санаа маш их даврамтгай байдаг. Бид нар энийг анхаарч явах хэрэгтэй. Дамтгай. Айгүй хурдан өөгшдөг оюун санаа. Сул талнахгүй. Айгүй хурдан өөгшдөг. Одоо сүнслэг илчлэлд ойлголтууд аваад ирэхэд цаг их өөгшдөг. Тийм учраас Библи юу ч хэлсэн юм. Өөрийнхөө талаар бодох ёстой хэмжээнээс илүү даваад битий бодоо явчаарэ. Харин бодох ёстой хэмжээнд л байгаарэ. Үүнээс үүдэд оюун санааны бас нэг одоо юу чадвар гарчирч. Энэ юу ихэд альва зүйлийг зөв шинжилж зөв дүгнэл гаргадаг аливаа зүйлд одоо эрүүл саруул сэтгэдэг байна ш хараа энэ их чухал та юу вэ гэхээр зэрэг одоо би одоо за одоо би өөрийнхөө амьдралд болж байгаа сүнслэг зүйлс вэ за сүнслэг зүйлс болж байна гэдэг чинь харагдах зүйлс нь бас өрнж байна гэсэн үг тэгэхээр би энийг зөв шинжилж зөв дүгнэж зөв дүгнэлт гаргаж ирэх нь одоо миний оюун ухаанаас хамаардаг. Хэрвээ миний оюун ухаан хуучинсаг, хуучин хിവэр явах юм бол би энийг буруу дүгнэнэ. Яна би арны нэг өгөөг амжаа. Тэг би юус ингэ болохгүй юм байна л да, мэн л да. Арны нэг өргөлийн талаар буруу ойлголттай бол байдаг. Эсвэл сүмд яваагүй учраас ингэ аа сүмд яваагүй учраас манай нөхөр өгдөг байгаа юм шүү дээ. Яна ч гэсэн сүмд явах хэрэгтэй юм байна аа. Гэдэг. Харин бид нар бурхны илчлэлтийн гэрэл, бурхны гүн ажиллагаа, ариун сүнсний оюун санааг тасралтгүй шинжилж байгаа ажиллагаанд дотор нь яваад ирэхээр зэрэг аа энэ бүхэн чинь цаана ийм агуулгатай юм биш үү? Цаана нь ийм юм явагдаад байгаа юм байна. Ойлгож хэрэгтэй. Нэг өөр хамдар дээр өрнөд байгаа юм аа зөв дүгнэх нь шүү дээ. Зөв шинжилэх нь. Тэгээд зөв ойлгох. Одоо амар тайван байм чингэж л юм л дээ. Зүгээр л юу ч ойлгохгүй ингээл хуучин оюун бодолтой хүн амар тайван байх гэж хизээж байна. Монгол эмэгтэйчүүдээ. Санаа зориул энэтэй шууд холбоотой. Шууд холбоотой. Бидний нөгөө хүүхдүүдийнхаа төлөө санаа зориулдаг байх. Энэ мэд чи биднээс эрүүл биш болгож байгаа сэтгэлгээг юм эрүүл биш бол өвчтэй бол. Энийг бас ирж байгаа мэдээллүүдээр бид нар тижээдэг үүсдэг. Хүүхдүүд алгуулад байгаа гинэ яанаас би өөрийнхөө фейс дээрээс
Алуу болсон хүмүүсийн талаар мэдээлэлтэй байдаг христчдийн бүгдийн болоо гэсэн маа. Бид нар мэдээд нь эмзэглээд байгаа юм биш. Зүгээр л тэрэн дээр анхаарат хаан би үнэхээр гайхаад байгаа байхгүй. Тэр үнэхээр эмзэг үү эмзэг. Тийм юм битээ болоосаа гэж би хүсдэг. Тэгтээ бүр тэрэн дээр төвлөрч бүр тэрний мэдээллийг цуглуулж тэгж диаблыг баярлуулах хүртэл бол биш. Түүний ажлыг ингэж өргөмжилж дэлхийн даяар зарлалтай бол би тэгж бодохгүй. Тэгээ нэг хитэн жилийн ч өмнө алга болсон хөвгдөж байх шиг. Тэр тийм үү гэдэг. Тэрсээ дандаа тийм хүмүүс ээдэн ш танаар л орж ир, тийм үү? Би бүр болоо гэлцэн мөн. Тэг боли боли энэ хүний чи хараа мараа одоо энэ хаан явнаа юусэн. Харанхуй ажлуудыг бүртгэдэг. Оо харанхуй ажлуудыг бүртгэдэг тийм нэрв бол хэрэгтэй юу гэвэл яавал хэрэгтэй. Ажлын ингээ сайхан бүртгэж аваад за өнөөдөр бол одоо тийм хүүхэд алга болсон байна. Өчигдөр бол одоо тийм охиныг тэр хүн хүчилдсэн байна. За урчигдөр бол одоо тэр охиныг тэр хүн хотгорч алсан байна. Хинийг одоо зарлаад одоо хинийг тунгаглаад одоо байгаа юм бэ? Христэд итгэж нараа. Бидний хараа эзэн дээр байх ёстой юу? Бурхан дээр байж л бид нар түүний өрөө рүү орно. Түүний өрөө рүү орж иж бид нар тэр явдлуудыг зогсоно. Тэрийг бүртгэж авснаар юу ч өөрчлөгдөхгүй. Та өөрөө л улам аюун санаагаа харангуугаар тэжээ. Аюун санаа ч улам л хаосно. Тэгээд айдас санаа зовнил таныг зүгээр хувцсална. Банк тас огшин гоо. Яанаас ямар хэцүү юм бэ? Яах вэ бис? Яана. Тэгээд айгуус таны ямар мэдээлэл цуглуулна? Яг тэр мэдээлэлүүч л тань л шаваа. Айгуус санаш. Орон байрыг хулгай. Гэлтээ санаа зовоод хэлээ. Тэгэл орон байрын хулгай эсрэг залбираа гээд. Залбирт тусмаа хайгуус байна. Улан хулгай нэмэгдэн. Залбираад нэмэгдээд байгаа чинь биш л дээ. Зүгээр та үнэхээр хин нэгний ажлыг арай л өргөмжлөд энэ үү гэж бодогдохгүй байна уу? Тэрийг ямар харахгүй хүн байгаа биш. Тэрэнд өртөөгөө хохирогчж байхгүй биш. Өндөөгөө хохирж байгаа шүү. Тэг бидний хараа дээр хизээ дээш явж байгаа. Хизээ бид харцаа уус руу өргөд миний тусламж эзнес ирнэ гэх юм. Гээд энэ тийм хитж байгаагаар хог мог тэгэл ингээл энэ тийм хайцсан ус зэрэг тоолоо явах юм бол бид нар хизээ дээш хараад хизээ тэнгэрийн ажлыг хийх юм би. Тийм цаг байхгүй шүү. Тийм учраас газар дээр хэмсэг битэн ирэн хай. Дээг үрх хэмсэг ирэн хай. Дээг үрх дандаа оюун санаа шүү дээ. Бас үсэр мэдээг үрх юмсыг ирэ хайж байна. Гэсэн мэт л бахан биеэрээ болохоор нэг газар юм ирэн хайрлаа. За цаашаа. Тэгэхээр оюун санаа өөрөө би түрүүлсэнтэй нөгөө таарах өөгшөг. Эрүүл ухаанаа гээх. Аюун амьд юм байх нөгөө юм савлдаг гэсэн. Тийм л учраас бидэнд ариун сүнстэй хамт амьдрах шаардлага байна. Ариун сүнсгүй бол хинч савлан зай. Хинч ямар ч ундаг хүн ариун сүнс байхгүй л савлна. Дараад нь оюун санаа хуурамч даруусал байх. Хуурамч даруусал гэдэг нь утга. Уул нь тийм учраас бид нар дээр жинхэнэ гимшлийн цангууд байх ёстой. Тэгжээч хүн даруусах. Хараа гимшлийг ром ном дээр үйлчилсэн бай гэхээр бурхны нэгүсэл бидний гимшлийг хөтлөн ярьчдаг гэсэн. Ял шийтгэл биш. Бурхантай за энэ сувдаг ерөөсөн нэг 2 жил шийдэхгүй бол болохгүй нэ. Энэстэй гимшдэг юм ямар байлаа хатуу зүрхтэй. 2 жил чамаа шам хатаж хатаад байх цаг чи гимшгүй байж чинь. Тэр тихгүй. Харин эсрэгээр нэгүсэл намайг бүр хийж байгаа зүйлээсээ ичгэд хүрдэг. Өөрийн ирэхгүй гимшгэд хүрдэг. Тэгэл Есүс Петрийг ямар харцаар харсан байх нь та бодоод үзээ. Тэний хог үринг гэдэсээ Сараа хацар хараг баха. Тэгсэн бол тий шууд Юдасын араас явах гэсэн биз. Харин түүний харц нэгүслэр дүүрэн байсан. Чи сэргээгдэн. Чи санаж байгаа биз? Би чиний төлөө залбирсан. Ямар ч юм нэгүсэл. Тэгэхээр нэгүсэл хүнийг гимшил дарааждаг. Гимшил хүнийг даруусэл төтлөн. Харин оюун ухаан болохоор өөртөө амгшаад ирэхээр яаг вэ? Хоосон даруслыг ирэн ажилладаг. Таашаал авах үстэй байна шүү дээ оюун санаа чинь тийм ээ. Одоо ингээд дэлхий дээр байгаа янз бүрийн үзэгдлүүд байна тийм ээ. Одоо энэ даяа ажлах үзэл гэлм
амьдралынхаа туршид би Христтэй гэрэл нөр хүнтэй ч гэрэл. Тэгээ тэд нар Христтэй гэрлээд бүр ингэ нүүр амаа юус бодохгүй. Тэгэл амар үзэрийн хуцаас өмсөл тэгэл ингээл явчих. Тэг бид нар тийм хүмүүсийг хараад яана юм яагаад ингэдэх юм бол гэл бодол гайхал. Тэр энэ нэг ийм бидний гайхтал хүнийг эвгүй болгож байгаа юм. Хүн тэр дэ итгэж штэ. Хүн итгэж штэ гэлэн маа нар ч юм уу тэгээд өөрийгөө зодно. Одоо буруу бодол бодох юм. Хаан тийм юм бичээстэй юм бүү. Хаан нэгтээс гаргаж ирж байгаа юм. Энэ хуурамч дарамсл эзний өмнө дарамсл. Тэгэхээр сүм чуулган бол дарамхан ядуу байх хэрэгтэй. Сул дорой байдал дотор эзний хүч үнхээр төгс байдаг гэдэг. Гэхдээ бүгд халиад утгаар хамаагүй юм үнтэй зэнтэй юмсч хэрэгж болохгүй. Тэгсэн мөртлөө дотор тэрийг аймаг хүсцэг. Гэмэр. Одоо католикийн одоо тэр Ватиканы том том попуд. Попламууд. Сайн бас нэг аягүй том поплам баригдаад одоо ял авсан. Жохон баг насны эрэгтэй хүмүүсийг одоо бэлгийн хүчрэх юм. Татан оруулсан гэж. Энэ нэг юм хилээд байгаа байхгүй. Тэгсэн мөртлөө тэд нар хүмүүсийг эрэгтэй эмэгтэй хүмүүсийг гэрлүүлэхгүй энэ тэнд авчиж одоо даяанчлуулж байлаа. Аюултай. За цаашгаа. Хуурамч даруй байдал, жинхэнэ даруй байдал хоёр хоорондоо ялгах тийм цаг угаасаа ирж байгаа. Дээрээс нэг гайхалтай зүйл байгаа юм аа. Энэ юу вэ гэхээр оюун санаа биш дээ. Бурхны хүслийг батлах баталгааг цуглуулдаг гинэ. Одоо Ром ном юу гэсэн бэ? Бурхны хүсэл бол сайн. Тийм учраас хүлээж авахгүй. Тэгээд төгсгсөн шүү дээ. Тэгэхээр энийг чи бид нэг сонсоод болвол одоо нэг ч хэрэг оруулах нэг ч хэрэг гаргаж чинь. Харин оюун санаанд мань гэрэл тусаад энийг ариун сүнс бидэнд ойлгуулж эхлэхэд бид нар Бурхны хүсэл үнэхээр сайн юм байна гэдгийг хурааж эхэлдэг гинэ. Оюун санаа ч баталгааг нь хурааж эхэлдэг. Одоо нөгөө ямар нэгэн сайн муу зүйлийг чинь баталгаад чинь баримтуудыг цуглуулдаг гэдэгтэй одоо. Тэ мэ? Одоо хин нэгэн хүнийг одоо хэрэгт татахтаа за таны талаар одоо тий 30 шиг баримт цугларсан байна. Одоо энэ гэрчийнхээ одоо мэдүүлэлтэйгээ ингээд ирсэн байгаа учраас таныг одоо ийм хэрэгт буруутгах гэж байна гэх шиг жоохон онцгой жишээ болчихлоо. Гэтэл шиг оо энэ чинь бурхны хүсэл юм биш үү? Хөөе. Бид нар ингээд юусэн уулгалтаар цуглуулаад байх нь шүү дээ. Оюун санаа тэрийг хийдэг байх нь. Тэг түүнээс хараа ийм юусэн биш шүү. Ингээд ярьж байгаа хүн та бидний итгэр. Ата шиг би танарт ингэж яриа. Хотын сэргийлэг энэ бол би танарт ингэж номч ундаа заагаад авах хүсэл юм байна шүү дээ. Яг зөв эзний хүсэл юм да тэгэл дээ. Эзэн намайг миний хүслийг хийгсэн болохоор би тэгэл гарч ирээд хийж байгаа юм. Бас яг өөрөө бол би нэг хүсэл байхгүй. Гэж ярьж байгаа хүн байгаад энэ аюу аюултай хүн шүү. Би танд хэлье. Яг л бурхны хүсэл бол тийм хиймээргүй нэг тийм гэчин тээ тийм заавал би хүч оруулаад дуртай дог юм гэж хэлж явах хэрэгтэй. Та нар намайг дуртай дург уу намарч байгааг хараг байхаа. Нэг баталгаа чинь энэ заа. Би хийж байгаа ажилдаа үнэхээр хайртай өгд энэ миний амь амьдрал гэж хэлдэг. Тэгэхээр энэ бол бурхны хүсэл мөн үү? А харин тэгж ярьж байгаа хүмүүсийн хувьд бол баян санааны хоосорлосноо амьруу шилжихсдэг билүү. Хайг адарсаа солих хэрэгтэй болж байна. Хизээч бурхнаар дуудагдсан хүн дуртай дургүй хийж байгаа зүйл хийхгүй юм. Есүс дуртай дургүй өгсөн гэж боддог та. Дуртай дургүй идгээгээл тэгэл тест. Дараатай. За тэгэл цус алдахгүй болооч. Ашигтай нэг ганц хүү дүрмжээ тэр нь үгүйч үхэл тэгэл сэрэжтэй. Тэр нэрээс тэ үнэхээр хамаг байд бүх юм өөрөөс нь хүч гарч ирсэн. Тэгэхээр бид нар энэ мэдлийг хурааж авах хэрэгтэй. Түүний хүслийг таньж байгаа энэ батлаанууд бүү ёо ёо ёостой үнэхээр бурхны хүсэл мөн биш үү? Бидний оюун санаа тийм багтаамжтай гинэ. За дараагийн зүйл. За ямартай ч та нарт нэг оюун ухааны талаар оюун ухаанаа шинжлэхэд ч тийм бас нэг үнэхээр Илч Паулын энэ зарчлын энэ хэсэг бол тусгалах байхаа та нар үргэлжлүүлээд энэ талаар уншаад өөрийнхөө сэтгэлгээ эрэл хайргуулыг хийгээд ариун сүнстэй хамт болохоор улам илүү хүн ярьдэ шүү. Хаанчлын дэлгүүр
За. Бариона Симона чи юрэлтэй юу? Учир нь чамд үнийг мах цусан биш эцэг илчлээ. Симон оо Петр гэдэг хүний бүрэн өөрчлөлт ихсэн. Түүний оюун санаа шинжлэгдэж эхэлж байгаа. Юм ойлгож эхэлж байгаа. Дараад нь яаж нэг юм төрхөрөд эхэлж байгаа. За. Бид нар өдөртөгч нарыг цуглуулад энэ сургалтыг хийж байгаа. Тэгэхээр та нар бол төлхөөрүүдийг авах ёстой гэсэн. Матай номын 5 6 7 дугаар бүлэг уулын дээр сургаал. Тэн дээрээ Есүс юу гэж хэлсэн байх вэ? Та нар тогших юм бол нэгтэй гэж хэлсэн. Харин 16 дээр Есүс тогших хэрэггүй би төлхөөр үгүй. Тогших хэрэггүй гэж хэлээгүй шүү заяа. Зүгээр л төсөөллөөсөө би ярьж байна. Ма би төлхөөр үгүй. Энэ төлхөөрүүд дээр та нар юмсыг эсвэл хаан эсвэл нээн гэсэн байна. Юу хаасныг чинь тэнд хаан. Юу нээсний чинь тэнд нээн. За төлхөөрүүд гэдэг чинь тэгвэл яг юу юм бэ? Төлхөөрүүд гэхээр яг бид нар өөрсдөө төлхөөрүүдийг бодож байна л да. Махан биеийн бодлоор боддог хүн бол төлхөөрүүдэд бодно. А манай гэрийн төлхөөр одоо ингэж байна. Төлхөөрүүд гэдэг бол ерөөсөө л их мэдэн шүү дээ. Бурхан хүндээ өгж байгаа эрх мэдэлт ихтэй харилцсан адилгүй байдгийн байна л да. Өөрөөр хэлбэл за хуйгаар бурхан одоо Христ дотор шинжтэл болгож гаргаж ирлээ. Тэгээд бурхан Христ дотор шинжтэл болгоод гаргаад ирсэн чинь ийм хүнээр ингэндэ гэсэн нэг зориг байна да. Ийм хүмүүст хүрэндээ, ийм ажил хийндээ, ийм зүйлд оролцуулна да гэсэн бодсон. Бурханы нэг туйлын түнд бэлдсэн хувь тавилан гэж байгаа шүү дээ. Энэ хувь тавилангийнхаа өсөлтөөр хуйгаа тэр эх мэдлүүдэд суралцаж авдаг байна шүү дээ. Тэгээ яг тэр эцсийн поинт байгаа шүү дээ. Эстерийн эцсийн поинт нь юу байсан бэ? Хатанхан болоод өөрөө тэр байр суурьнаасаа еврейчүүдийн бүхэл үндэстэнгээ аврах хэрэгтэй байсан шүү дээ. Тэгэхээр тэр байр суурьнд нь очих нь эстерт одоо хэрэгтэй юм гарч ирж байгаа юм. Тэгэхээр би юу ч хэлэх гээд байгаа юм ингэж байгаа юм. Төлхөөр ямар хүнд очих вэ гэхээр байр суурь. Байр суурийг дагаад хинжүү төвшин хинжүүрч гэж болно, төвшинч гэж болно. Төвшин. Тэгээд их юм. Тэгээд урд өднө юу гарах вэ гэхээр гүцэтгэл. За. Тэгэхээр миний байр суурь бид бүгд Христ дотор байр суурь. Хийх ажилласаа хамаарат. Хүн жишээлбэл хошуурч болъё. Хошуурчийн байр суурин дээр очих. Түүнийг яагаад хошуурч болгож байгаа юм бэ гэхээр дотор нь төвшнөн хошуурч гэдэг байр суурьд очиход дүүцчихэ. Энэ хэмжүүрэн дүүцэж байгаа учраас байр суурин дээр очлоо хэмжүүрэн байна. Яг хошуурч тохирсон эрх мэдэл нь өгөгдөнө. Тэр яг хошуурч байгаа байр суурнаас хошуурч байгаа хэмжүүрээр хошуурч байгаа төлхөрийг барьад тэрхүү хаалгуудыг нэгэд нэгэд явчихна гэсэн. Тэгж явжснаа энэ хүн хурандаа болно. Хурандаа яагаад болсон юм? Яагаад гэвэл дотор хэмжүүр нь төвшин нэмэгдсэн учраас. Энэ бүхэн орны төвшин дотор зам чанар хүртэл орно. Бие авч явах байдал, өөрийгөө илэрхийлж байгаа байдал, мэдлэг одоо тий сэтгэл одоо зүрх бүх юм хараа амаараа бүгд орж ирнэ. Энэ нь өсөө нэмэгдээд ирэнгүүт хурандаа болно. Тэгээ дараа хурандагийн одоо түүд хошуучийн эрх мэдэл байхгүй. Түүд хурандагийн эрх мэдэл. Хурандагийн эрх мэдэл батал хошуучийг захирах эрх мэдэл нэ. Үнө. Ингээд гүйтсдэл нь хошуучихаас өөр. Ингээл яваад. Тэгэхээр бурхан биднийг хаалга тогшоод явдаг хүмүүс биш. Харин төлхөөрийг авах хэрэгтэй. Төлөвшсөн хүмүүс байхсаа гэж үзсэн. Яа тэр төлхөөр бол төлөвшсөн хүнд өгдөг. Одоо энэ хүчин зүйл эрх мэдлийг төлөвсөн үү? Тэр учраас Есүсийн дагалдагч нараас зарим хэлсэн шүү дээ. Биш энэ хот сайн мэдээг эсэргүүцээд чи гал болгочихгүй. Гэчих шүү дээ. Тэд нар бүр эргэлзэхгүй мэдчихсэн. Тэнгэрээс гал боогүй шууд боо мэд мэдчихсэн. Тэгэхээр төлөвшөж амжаагүй хүмүүс эрх мэдлийг өгвөл яг юм. Я олон христэд итгэгч нар өөрсдөд нь байр суурь өгдөөгөө
мэдээж хэмжүүр байх байхад тэр эрх мэдлийг бариад маш их гүйдэг. Янзан бүрийн эрх мэдлийг бидний тушаад Есүсийн нэрээр би харанхуудаа байлддаг. Таваадтаа. Зүгээр ямар ч байсан зөв хүүгийн байсан дээр батчааг байх шин. Хүүг хэмжүү хийдэг юм чи юу гэж байсан дээр батчих юм бэ тийм биз дээ. Хүн болно. Угаас Христийн хүлээд авсан чи болох нь ойлгомжтой шүү. Гэтэл хизээч тэрийг амсаж амтлж бодиттой болгож амьдралдаа амьдарч үзээгүй. Тэгээ зүгээр Христ Бурхан биднээс зүгээр Христ ч байлгаа тэгэл Монголын олон олон сүмүүдийн хаан чах таа гэж нэгт нь явчихгүй даа. Тэгээ угаас Христ тэгдэж штэ гэж. Бурхан тэгж ааш тэгэл гэж бодоод. Тийм үгүй шнэ. Бурхан чи түлхүүр өгөхгүй бидний амсан юм аа. Түлхүүр яах юм? Түлхүүрээр яах гэдэг юм? Бурхан тэр газар дутгуур гормоор шнэ. Хаалгыг нэг нэг очход нэгэ зогсож байгаа юм шнэ. Тийм ээ? Есүс нөгөө гадаа нутаг гэхэд хоёр одоо эзэмдүүлсэн хүн байдаг шнэ. Есүс тэр хоёр хүнийг чөлөөлөхөд тэр хоёр хүн бол бүс нутагт орох хаалга мөч гэсэн шнэ. Самаралтай эмэгтэй. Гэхдээ сухаралтай эмэгтэй. Ганцхан эмэгтэй бүр очиж очиж бүр адлагдцсан. Өчнөө нөхөр сүдэр солицсон гэр бүлийн талаар үнэн асуудалтай. Тэгтэл тэр эмэгтэй бол энэ хот руу энэ бүс рүү орох түлхүүр гэдэг Есүс минь. Есүс түлхүүртэй байсан мөн. Ярилаа, эмэгтэй түүнийг таньлаа, гүйлээ, хотыг түүнээр авчирлаа. Нөгөө хоёр бол бүр 10 хотыг өөрчлөх сүнсний багтаамжтай байна шүү. Тэр хэмжүүрийг нэгэд өчсөж байгаа байхгүй. Тэгэл нөгөө хоёр нь яах вэ? Тэр одоо хэмжүүрийнхаа дагуу ажиллах гал явд юм аа. Иш үзүүлэгч Илия. Илияас тийм байлаа. Хаа нэг юм мэддэг байсан. Би бол Бурхны байсанаа мэддэг гэсэн. Миний өмнө нь зогсдог болов гэж. Тийм тодорхой мэддэг. Хүн мэддэг учраас хэлж ш. Хин нэгнээс сураг байхгүй Илия тэр хэлэлдгийг. Хүн янаас та Саул аягүй дажгүй хэлдэг сурччээ гээггүй. Зүгээр л миний өмнө зогсдог Бурхнаар би тангарлаа. Тэгэхэр чи тэр мэд чи хэмжүүр нь байгаа учраас тэр хаа нэгэн мэдээд. Тэгээд эрх мэдэн байсан чинь хилэнгүүд эсвэл бороо орж ийн эсвэл бороо орохгүй. Тэнгэрээс гал бууж ийн шатааж ийн. Тэгэхээр энэ түлхүүрийн талар Есүс дүнгэж илчилт авч байгаа Петрийн оршихуй дотор одоо тийм хамт байхдаа илчиж байгаа. Би өгнө. Одоо бол үгүй шүү би харин. Ийм хүмүүс болохгүй шүү. Яа тэгэл холбоос үсчлээ. Илчлэлт авчлаа. Өөрчлөгдөх нь гарцаагүй. Ариун сүнс тэндээ ажилхан гарцаагүй, ариун сүнс цутгахан гарцаагүй. Тэгээд Петр бол танигдсан аргагүй бол. Тэгэхээр би яг энэ хүмүүст төлөв. Тэгэл тэд нар төлөв болсон шүү. Тит гэхэд грекчүүд рүү орох төлхөр нь болж өгсөн. Паул Азийг тэр чигээр нь онгоолгосон Паул. Тогшоод үндэстэн болгоны хаалгыг тогшоод ингээ яваад байгаагүй тэр. Есүс Иесус надад зөвшөөрсөн учраас би тийшээ яваагүй. Ганц газар тэгж байж байгаа. Тэгэхээр бусад газрын дээр бол зүгээр л нэгэд явагдсан бохоо. Тэгэхээр энэ одоо та бид хоёрыг одоо тарилна шүү дээ. Хувь тарилна. Одоо хувь тарилна чинь энэ аа. Бид нар шүү дээ. Зүгээр л багаас эхлэх ёстой. Багаас эхлэх ёстой. Одоо би жишээ нэг хүнтэй суулаа. Одоо надад ямар том хаалга ирж байна? Нөхөр. Нөхрийн зүрх сэтгэл оюун ухаанлуу нэгтгэн орох төлхөр хэрэгтэй байна. Бид нар хамт амьдрах тусам тийм учраас салхаасаа хамт амьдрах нь илүү дээр үү. Бид нар ингээд хайж дутаагаад байх юм бол хэний ч зүрхийг онгойч чадахгүй. Тийм биз дээ. Та өөр муудалцж байсан бол яг тэр зэгтээ би минийг хаяад гүйсэн бол бидний юу ч нэгдэхгүй. Харин онгойч хэлсэн гэж үзэл хэлсэн бол нэгдчихэл таараа. Тийм учраас бид нар зүрх сэтгэлүүдийг нээс сурах хэрэгтэй. Гүргэн бэрүүдийнхээ зүрх сэтгэлийг нээх Истандал түлхүүр таарлаад нэх тухайл асуудал байна шүү. Түүнээс ингээл айгүй найрсаг байгаа л айгүй зөв нинжин сэтгэлтэй байх маяг жирүүс нэг тийм амар ацдаггүй аа та нар мэдж байгаа юм шүү. Амар нинжин сэтгэлээр хандаад ахч ил өөдөр тэгэл ерөөсөө тэгэл нохоо шиг арих хэрэг бол нэмэр болохгүй юм шүү. Түлхүүр таарлаад хэрэгтэй. Түлхүүр таарлаа. Эхнэрүүдээ би бүр танд хэлий. Би эхнэр хүнийхээ хувьд танд хэлий. Нөхрийн зүрхийг онгоох төлхөөр надад танд л за өөр ёстой хийдэж байхгүй шүү дээ. Өөр л их нэртэй юм биш бол. Их нэр чинь өөр эмтэй бол. Одоо
мэдэхгүй. Гэтэ үгүй хаа. Тэгэхээр энэ харилцааны учиг хэний гарт байна уу? Бидний өөрсдөө л гарт байна. Хүүхдүүд зарим ээжүүд асуудаг. Яг асуух нь буруу биш л дээ. 10 жилийн турш асуугаад байв яа гэх юм. Хүүхдээ би яах вэ? Би ч гэсэн өөрөө бас би нэг гэгэрсэн тэгээд утик ойгч гэдэг болтлоо би гэгэр юм уу? Одоо хэрн тэгэл 5 хүүхдээ одоо ингээл алдаал онол ингээл явж байна. Гэтэ нэг юм бол маш тодорхой. Төлхөө надад л байна. Би төрөөс. Тийм үст. Гэтэл бид нэр нь штэ. Христэд итгэнгүүтээ эсрэг онлог өмсөрдөг. Өөрөөр гэр дотор хинийхээ ч сөрөг рүү орч чаддаггүй. Энэ угаасаа чадахгүй ч гэдгийг мэддэг юм яа. Өөр айлын ихтер нөхрүүдийн зүрхээ өнгөрдөг. Тэг зүрхгүй юм. Тэгээд ихсмүүдээ аа за одоо тэхэр чи бол одоо ихнэрийн инг. Аа тэгээд байгаа юм тэгвэл охноо инг. Хүмүүс өөр охноо яхаа мэдэх байсан. Гайхацсан би тэнгэр ширтэй алмаарчсан. Тэгэхээр түлхүүр гэдэг бол энэ бол эсвэл маш айхтар зүйл шүү. Энэ бол үнэхээр их юм. Тийм л учраас бид нэ эзэн дотор өсөж хэмжүүлдэг болох шүү. Энэ дотор маань цул юм бүрэлдэх шүү. Эндээсээ л бид нэ одоо нөгөө түлхүүр мөлхүүрийг чинь тааруулна шүү дээ. Эсвэл хараа зүрхч мэрэгэн ухааныг хурааж ий. А хураахгүй бол та ямар ухаанараа хүнтэй ярих юм? Ямар ч ухаан ярьж чадахгүй шүү. Тэгэхээр та хиний дотор амьдртгаа мэдээд таны хэмжүүр чинь ариун сүнсээр нэмэгдэж, эрчлэгдээд, эрчимжиж, талайцтай болоод ирэх юм бол тэр тэнгүү дагаад ирэх мэдлэн танд болж байна. Өөрөөр хэлбэл тэр хүний зүрх рүү ороход асуудал болж эхэлнэ. Бид нэр Ерихо хотын ханыг нур гэж хашгирсан шүү. Тэр зүгээр ирэх мэдлээсэн. Билий бастар ярьжсэн тий. Та нар зүгээр энэ голын ирэг дээр хөл бөмбөг тоглож байна. Тэгээ би нураа гэсэн чинь тэгэхэл нээсэн. Тэр түлхүүрний үесийг дуулах гэсэн шүү. Тэд нар дуулууртаа даагсан, тэд нар хашгирсан. Тэдний энэ хоолойны гэрцээс олж тэр хана нураагүй. Энэ итгэр бүгдээрээ байсан учраас зүгээр л нурчж байгаа байхгүй юу? Бурхан тийм тодорхой харуулж байна. Улаан тэнгис. За юу? Тэр их ус. Зүгээр л ярагдхаас өөр амрахгүй. Зүгээр л ярагдж байна. Жинк утгаараа тийчээ чинь бурхан ажилла хийжсэн тий. Бүх бүтээлүүд бурхтын өгөр төрхийг тэсэн ядан хүлээж байгаа гэж байна шээ. Та бид нар цаг үрийг ч баримтлах боломжтой болчихж байгаа. Гэтэл ганцхан энэ бүтэл хөгжсөн багс. Биднэрт үргэлж. Бид нар Улаанбаатар хотыг өөрчлөх хэмжүүрүүд бидний дотор байх хэрэгтэй шээ. Хэмжүүр ээжэж бид нар энэ хотод өрнөж байгаа хүүхдийн эсрэг бүх гэн тэргүүд зогс гэж би эцний оршихуу дотор Христийн нэрээр ярьж байна гэх мэт зогсон штеп энэ чинь. Зогсон л та ингэ зогсохын тулд заавал сквадрын талбай дээр очиод өчнөө одоо ийм өсөгч зогсоогоо заавал ингэ хэрэггүй. Бид нар яагаад ингэ л Есүс бол аврагч гэж түг өрөө чагсаал эсвэл талбай дээр эсвэл ингэ Магдалины цуглаан байгуулдгүй юм. Яах юм? Харин бид нар илүү давуу замыг мэднэ. Би тэр буруу гээгүй тэгэлдэ тэгэг. Тэгээд юу ч өөрчлөхгүй л ахгүй дээ. Харин бид нэг бүгд байж явах юм бол зүгээр эндээсээ түрээсийнхаа байрнаас яг одоо цогс гэж би Христийн нэрээр чам руу ярьж байгаа юм гэж цогс байхгүй. Яг л тэр таны хинбэ гэдгийг ч мэднэ. Христ хинбэ гэдгийг мэднэ. Тэр таны дотор юу суулгасан бэ гэдгийг мэднэ. Яав шиг ирэх мэдгийг сайн мэддэг нэгэн бол ер нь л байхгүй гэж хэлэх чинь. Гэтэл биднээс илүү сайн мэддэг. Тэгэхээр цөмөр зүгээр л хажилтгас яг л. Одоо эхнэр нь нөхрөөсөө нөхөр нь эхнэрээс. Би биенийхээ зүрх сэтгэлийг чарна. Тэр намар бурхан надад юу гэж хэлсэн бэ? Миний зүрхөө чиний бодож байгаа шиг биш. Маш яригтай. Маш түгхтэй. Энэ нь муухай, муу утгаараа биш. Зүгээр л маш түгхтэй учраас чи хүний зүрхийг ингэж болоо гэж болохгүй маа. Маш одоо ярихтээ одоо юм хэсэг шүү. Тэр надад хэлсэн ба. Би маш өөрчлөсөн. Яагаад гэвэл би хүний зүрхийг дэндүү одоо хөнгөмсөг одоо харж ирсэн учраас. Өөрийгөө өөрчлөлт үзтэй гэж тийм. Тэгээ мэдэхгүй байсан учраас би хүмүүсийн зүрх рүү дотлож ирсэн ба. Өөрөч мэдлээ.
Тэгэхээр чи өөрөө дөлгөөртэй бол. Энд чинь бол идэхүү гэхгүй. Өгөөч дөхөөч биш. Угаасаа өгөх гээд бидээ сонгосон юм. Би дөлгөөр нэг өдөр атгандаа гэж та итгэх ёстой ш. Тэрнлүүгээ явах ёстой ш. Тэрнийхээ дагуу оюун санаагаа хөгжүүлэх ёстой. Тэгээд таны дотор бурхан илбгээр ажиллаад та хэмжүүртэй нэг юм болох ёстой ш. Тэгэл дөлгөөр танд өгдөн. Тэр дөлгөөр танд өгдөгд та хүнээс хүн рүү орч чадна. Хүмүүсийн зүрхийг нээж чадна. Хатуу байгааг нь зөөлж чадна. Нэгдэхгүй байгааг нь онгойлж чадна. Тэгэхээр яг бурхан тэр хүний чинь амьдрал руу ороод эцэлтэй хийх юм байна гэсэн. Ингэж л явах гэдэг байна. Бурханд тэр хүний амьдралыг нээгээд өгчихийн тулд тэр тань төлхөр өгдөг ш. Энэ хамтын ажиллагаа байна штэ. Бурхан надтай надгүй нээж чадна. Тэг хэрэгтэй гэж үзвэл нээдэг ч. Тэр намайг нээсэн ш. Тэгтээ одоо таа дээр сонгоцсон байгаа нь хэмжүүртэй, байр суурьтай нэгэн болгоод тохирох эрх мэдлийг натгуулна гэдэг чинь төлхөр өгөө. Тэгээд тэр хүний зүрх сэтгэлөө нэвтрэн орох. Одоо мэдгүй ажлынхаа газар, даргын зүрх, одоо хүүхдийн цэцэрлэгийн багшийн зүрх. Тийм ээ сте бид нар учрын алтлаа айвуух юм болдог штеп. Гэхдээ хин ингээл зогтохгүй ингээл бацартал байна. Тэр хүн төлхөр цуралцдаг л байхгүй. Төлхөр гэдэг бол үнэхээр чухал. Энэ бол бидний хувь тавилан шүү. Энэ юу яг бичлэлт номон дээр Филадельфийн сүмийн бохон хэлдэг тийм ээ бичгэж байгаа. Давидын дэлхүүрийг гэж хэмд өгнө. Энд чинь бидний хувь тавилан. Хотын сүм төлхөр авахгүй бол манлайлагч ээж төлхөр авахгүй бол манлайлагч биш ээ гэсэн. Бид нар цөм цөм татхын тулд хамгийн урд одоо нөгөө элтний чинь үзүүр жадны чинь яасан ямар юм бол элтний чинь ир жадны чинь үзүүр гэж байгаа. Бурхны жадны үзүүр биднэр л юм бол бид нар л онгол. Жадны хойтол онголохгүй шүү дээ. Тийм байдгүй шүү дээ. Жадны бариад хүн рүү ингээд дүрж яхахыг харах нь урд үзүүр нь л орох юм байл шүү дээ. Хойтол бол ер нь ерөөсөө орохгүй байл шүү дээ. Тэгэхээр бид нар л нэ гэсэн. Бид нар л тэр чадвар цуулцсан гэсэн. Бид нар л тэр хэмжүүрийг авах гэсэн. Өөр хийч биш. Та энийг хин нэгэнд өгчөөд өөрө үлдэж хоцрыг та бүр ерөөс хаанчлын гадна байна гэсэн. За одоохон дуустал. За тэгэхээр төлхүүрийн чухал. Тийм учраас төлхүүрээ өгөхөд бол бурхан яадаг вэ? Ариун сүнсээр сүм дотроо тэнцвэрч үлдэх юм болт. Ойлгож байна уу? Тэнцвэрч ийгүү байхад төлхүүр өгөхгүй байхгүй. Аюултай юм чинь. Нэг нь ингээл амар одоо байр суурьтай ингээл өөсөө хэмжүүр хэмжүүр дүүрцтэй. Хэмжүүр гэж Христийн дүүрэн байдал шүү за юм аа. Христ миний дотор дүүрнэр амьдрах хэвээр байдаг. Нутаглах хэвээр. Амьдрж байгаа. Гэтэ тэр чинь ингээл хэмжүүр нэмэгдээд идэг. Тэгэд Христ бүрэн хэмжүүрээр ажиллаж эхэлгээд бид нар хүмүүсийн хариулт болж эхэлнэ гэж бидний эцгүүд ярьдэн шүү дээ тийм ээ. Асуултынх нь хариулт болдог гэж. Итгэл хэрэгтэй газар бид нар итгэл нь болж байгаа. Иргэчлээ хэрэгтэй газар бид нар иргэчлээ болж байгаа. Христ хүн болгон тохирсон төлхөөрийг нь тааруулал орчдөг гэсэн. Тийм учраас тэр хүмүүс надад чөлөөлөвдөг. Бурхны хаанчд тэр хүмүүсийн амьдрал чөлөөтэй урсан болдог гэсэн. Тэр энэ бол биднийх байхгүй. Төлхөөрүүд минийх гэхдээ. Төлхөөрүүд минийх. Хаанчдын төлхөөрийг тэр бидэнд өгсөн. Хаанчдын төлхөөрийг бидэнд өгсөн. Энэ тоглоом биш шүү. Тийм учраас та бид нар өсөх хэрэгтэй. Та бид нар төлөвшөх хэрэгтэй. Нялцганаал ялганаал байтал тийм яраа хөөхдөд төлхөөр өгөхгүй. Аюултай гэрч байгаа. За. Төлхүүр атгахын бас нэг чухал нь юу гэхээр бид бурхныг зөв төлөөлдөг. Хотын сүмийнхээ бид нар бурхныг төлөөлдөг төлөөлөгч нар, бүрэн эрхт төлөөлөгч нар. Паул хэлэхдээ илчин сайдаж. Гэхдээ бурхныг төлөөлнө гэдэг чинь үзэгдэж харагдахгүй байгаа бурхныг төлөөлнө гэд яриад байна шүү дээ бид нар ч одоо. Гэдэг чинь та сүмээ итгэл үнэмшлээ яаж илэрхийлэн харуулах вэ? Яаж хүмүүст одоо төлөөлөх вэ? Эндээс ч эхэлж байгаа. Хамгийн сонирхолтой нь бидний хүмүүс тэгж л хүмжиж байгаа. Уяана чи хотын сүм их гэдсэн чинь оо бүр мэдтий. Тэг бид нар гайхаад хүмүүс сонио хэмжүүртэй. Яагаад гэвэл мэдээд ш. Хотын сүм их гэдэг чинь өөр хэмжүүртэй байх ёстой гэдэг мэдээд ш. Танихгүй хүн ч гэсэн мэдээд байгаа. Тэр нэг эмэгтэй хэлж байгаа. Яа ёстой. Хотын сүм амар гахаад би ёстой нэг юм аягүй санаа зовдөг гэв юм гэсэн.
би эсвэл хаан зүрхгүй байхаа, би ер нь очиод дэмий явах гэж боддог. Та харж гин үү? Аа. Тэ өрөөд ирдэг. Тэгэд гонсойх үү? Мэдээж бид нар янз янзын хүмүүс байгаа. Гэтэ хүн биднийг сонсоод бидний тухаас та бидний тухай яриа ямар хол явсныг та мэдхгүй юу? Бүр Монголын хэл хязгаараас гарчихсан шүү дээ. Биднийг хоригдж байгаач гадаад руу гарцсан, биднийг хүлээн зөвшөөрч байгаач гад бүр ингэ хил дамнаа явуулчихсан. Бид нар хий, бид нар тэгждэг хүмүүс яриад байгаа хий. Гэтэ бурхан бүр тэр ярианыг бүргэж шүү дээ. Тэгэхээр та хотын сүмих гэдгийг артаж болох. Таны пасторуд хий, өдөртөгч нар ч хий. Та ямар хүмүүстэй алхах вэ? За энийг та ойлгоод зөв төлөвлөх юм бол та жинхэнэ утгаараа эцгийгээ төлөөлж байгаас. Эцэг чинь тэрийг харангуут уу. Миний төлөөлөгч, миний бие төлөөлөгч яг мөн энэ бол гацаагүй. Хүмүүс таны амьдралыг хараа. Оо хаанчлан маачлан гэж энэ юм уу? Оо танаас юм чи ийм сүм юм уу? Хаанчлан сүм юм бэ те? Бүр итгэдэггүй хүн хүртэл тэр нэг тамиг өөрөө шууд хийлгэн заа юм. Харин та бүр амьдрах юм бол хаанчлан их их том юм ярьсан хүнгийн шаал гэж хаамаа амьдрал дээр хамжиж байгаа чинь чи. Өөрөө биеийг чи хямгатахгүй байгаас тий. Одоо бид нар яаж вэ? Буруу төлөвлөж байна. Та хоёр хотын сүмд явдаг нь маш том хариуцлага болохоос биш энэ нэг тийм гайхуулаад байх сэтэр мэтэр ч юм уу одоо одон медаль биш юм аа. Энэ зүгээр л хариуцлага. Хариуцлага. За. Бурхны одоо түлхүүр хаач түлхүүрүүдийг атгсан хүмүүсэл бурхны кайрос цагийг тогтоод бурхны тогтоосны цагийг өвлөлийг нь тогтоож хэлдэг гэсэн. Эзний тааламжит жилүүд эхэллээ. 20 жил үргэлжлэх болно. Во. Энэ нөгөө нэг түлхүүр авсан байр сууриа мэддэг тодорхой хэмжүүртэй хүмүүс ингэж ярихад тэр цаг шууд эхэлдэг нь шүү дээ. А харин ёрын нэгнүүд бол хаачтын гадаа аягдж шүдэ хавирах он жилүүд эхэлсэн. Шудраг бус явдлангууд одоо шийтгэгдэх шүлтийн цаг ихэлсэн. Тэгэхээр кайрос цаг зарлж байгаа хүн чинь өөрөө тааламжт он жилэгч зарлна, шүлтийн он жилэгч зарлна. Тэр эрх мэдл нь зөвхөн түлхүүртэй хүмүүс дүүгцэн байт. Тэгэхээр манай сүмд түлхүүрүүд байгаа юм. Байдгүй байсан юм бол бид тэгэж ярихгүй. Бид нар бурхны ам цаг, бурхны уйлдлыг тунх гэж яхад бид нар үнэхээр баярладаг. Гэтэ би тэнд бас нэг юм хэлье. Монголын хувьд үнэхээр гайхалтай 20 жил явж байна. Гэтэ нөгөө талаас шудраг бус явдал нь бүрэн шийтгэлээ хүлээх хүртэл энэ нь үнэхээр аимшигтай байх болно. Тийм биз дээ. Шудраг бус явдал шийтгэгдэх хүртэл тэр шийтгэл явагдаж байгааг харахад бид нар тийм амар байхгүй. Та нар Мосей сандгүй. Бурхан гамшигуудыг буулгаж идэг Египтэд. Хэдийгээр Египтчүүд фараон тэднийг боолчилдог уу? Ёрын нэгнүүд байсан ч гэсэн тэд нар хамт төрж өссөн болохоор тэдний шийтгүүлж байгааг харахтаа үнэхээр уйлжсэн. Сайхан байгаагүй. Гэхдээ тэглээгээд буруу гэсэн үг биш. Зүгээр л ийм цаг ирэх л байсан шүү. Тэгэхээр Монголд шудрагаас сэргээд шудраг бусан шийтгэгдэн гэдэг бол энэ нэг тийм амар сайхан юм болохгүй бид нар бидний олон таньдаг хүмүүс одоо юун дундуур яхад бид нар хэлж мэдэхгүй байх бид нар үнэхээр өвлөн бид нар үнэхээр шимширнэ таньдгүй ч хамаагүй монгол хүмүүс шүү дээ гэтээ хизээч ингэж явсан зам нь ийм юм дээр авчна гэж бид нар мэдээгүй байхгүй бид нар ч мэдээгүй шүү дээ тийм биз дээ тэгэхээр энийг бас бид нар дотроо бодож тунгааж явах хэрэгтэй тэгээд фэйсбүүк дээр тэр тагаа бидний алдчих хүмүүс дээ мууст ихтэй юм ойлгохгүй. За. Хамгийн сүүлийнх нь. За, бид нэг төлхөөрийг авлаа. Одоо ийм хүмүүст юу нээлттэй болж өгдөг вэ гэхээр бурхны одоо зэвсгийн агуулга хэрэгтэй. Эфес намын 6 дугаар бүлэг дээр иймээс та нар бурхны өвч бүрэн хуцсыг өмсөө гэсэн ба. Одоо юу гэдэг вэ тэр чинь? Өмсгөл. Хоёр дуулал. Тулааных штеп чинь бүжгийн утсан шүү заа юу. Тэгэл бүгдийг нь хилдэг. Дуулаг одоо цээжвчтэй бамбай сэлэм.
Ань би танд нэг юм хэлье заа. Хамгийн их толгой эргүүлдэг байсан энэ Эфес номын 6 дугаар бүлэг дээр гарч ирж байгаа энэ Бурхны хоёр дуулал. Харин энэ зэвсэг хаана бүрлдэж бий болдог гэж энэ дотор. Үсэл тахин дотор. Бид нар түүнтэй хамт амьдарч байхдаа ийм зэвсгүүдтэй болж байгааг бүр мэддэг ч юм. Тэгэхээр сэтгэлгээ бодлын шинжлэх гэдэг маань өөрөө хангахуй бүх цайзуудыг нураах зэвсэг нь болж өгдөг байна шүү дээ. Яагаад гэвэл Коринт нам дээр Паул үгэж хэлсэн. Бидний тэнцэл бол мах бий биш. Харин Бурхны эсрэг дайсагнадаг өндөрлөг альваа өндөрлөг зүйлсүүд. Бат цайзуудыг нураагаад Христийн дуулууртай байдал олцлуулан өгдөг бүх тулаан энэ дотор байна. Тэгэхээр бид нар сүнсний хуйлаар амьдарч байхад оюун санаа шинжлэгдээд тэр оюун санаа дотор шинжлэгдэх явцад цуулгагдсан зэмсгүүд чинь өөрөө автоматар бид энд автоматар гэж хэлгий. Бидний амьдралд байгаа ёрийн зүйлсүүдийг ялж ийд. Сэтгэлийн хямрал, цөхрөл, стресс одоо тийм энэ бүхнийг ялж ийд. Та яагаад ч юм ялаа гараад ирсэн мэдээ. Йоо би яагаад тэр яаж ялч вэ? Яагаад гэвэл бид нар болохоор зэрэг бид эзэн Есүсийн нэрээр тушааж байгаа яг одоо ста тэ ятуу сэтгэлгээ сумда чамаас зайлгэ тушааж байна. Ингээд шашгарахаар зайлгэ бодоод байна. Үгүй. Танд өөө сэтгэлгээ орж ирэхэд ятуу сэтгэлгээний эсэг сэтгэлгээ орж ирэхэд яг үнэндээ Есүс баян байсан мөртлөө намайг ятуу байхад миний намайг баян болгохын тулд тэр өөрөө ядуурсан юм а. Энийний дагуу миний оюун санаа шинжлэхтсэн нь өөрөө иргэн хууч оюун бодлын байна. Бодлын маань цайзыг райтч. Гэтэ энэ бол надад үнхээр сайхан санагдсан. Яг тэгэл нөгөө би өртөн дээр сүнслэг толгой яаж явдгийг яг ингээд тодорхой гэж барьж ойлгож чадахгүйсэн. Ямар ч яслын залбираал ингээд. Гэтэл энэ юу вэ гэх юм бидэнд нэг юм. Тийм учраас Давид миний хорооноодыг тулаан дэлцээ эзэн гэж хэлсэн маш. Тэгээ Давид Галатийн үн гарч ирэхдээ тэр ямар зэмсэг өрсөн юм. Би чам дээр эзний нэр дээр идлээ гэсэн шүү. Би чам руу эзний нэрээр ирж би чамаа одоо алаад тэнгэрийн шуудын хоол бол. Энд ч дандаа сэтгэлгээ байгаа юм шүү. Бүүр ингээд бүр би бол эзний нэрээр ирж байна. Тэгэхээр энэ өвч хөндүүлээгүй энэ бурхны хувьд харь хүн энэ өхөн гарцаагүй бүр тийм бат үнэмшлийн дотор наваа. Тэрийгэ хэлсэн тэгэхээр яах вэ? Байр суурь хэмжүүр бүгд ажиллаад эрх мэдэл гарч ирж байна. Тэгэл чулуу шидэх чулууд бүр духан дочхоос өөр ямар ч гайцах. Чулуунд өөр сонголт мэддэг байхгүй. Галатийн духан доч шигтгэсэн. Тэгэхээр бидний оюун санаа шинжлэхдээ амар чухал. Тэнд чинь бидний нөгөө бурхны эсрэг ярддаг тэр том том одоо бат цайзууд чинь нураад хүч нүрдэж. Бид нар оюун санаагаа шинжлэхэд бид нар ерөөсөө хараа эдгэрлийн тал дээр оюун санаагаа шинжлэхэд өвчин хүч нүрж байгаа шүү. Бидтэй. Хүч нь урж байгаа байхгүй. Бид нэр одоо санхүүгийн хөгжил цэцгэлд. Бид нар буруу ойлголтуудаа яаж нураах юм? Шинжлэхдэг шээ. Шинжлэхдэг тэртээ тэгвэл хуучин буруу ойлголтууд нь хараа энэ дан урж байгаа. Тэгэхээр энэ зөвхөн залбирлаар өгдөг шээ. Ийм л хэлбэрхэн байна. Тэгэхээр бидний гол анхаарах зүйлс энэ байна гэсэн. Тэгэхээр удирдахч нараа энэ бүхэн танд хэрэггүй л гэж үгүй одоо. Хамгийн их хэрэгтэй. Маш чухал зүйл. Хайрт аваад тань үнэхээр талархаж байна. Тэгээ үнэхээр оюун санааны шинжлэх хаач шиг төлөвөрөнд өөрчлөгдсөн амьдрал, амьдралыг өөрчлөх хүч энэ бүхэн ямар чухал хаанчлын одоо бүр амин чухал хэрэгслүүд байна. Тэгээ та шинэ үеийн эцсийн цагийн эцсийн хоронд амьдарч байгаа энэ үдирдэгч нар бид нарт таны энэ сүнсний хэмжүүрийг үнэхээр өгөгдөөд бид нар бүр үүнийг үнэхээр утгаар нь эзэмшиж баруун зөнгөө хэрглэж чаддаг болохыг залбирч байна. Бид нар яг л энэ хувь тавилан дотор алхахыг хүсэж байна. Бид нар бүхий л альваа одоо ялцсан бодол санаануудыг эсэргүүцэж байна. Харин Христийн оюун ухааны дагуу шинжлэгдэж байгаа сэтгэлгээ гүмсхийг хүсэж байна. Тэгвэл шинжлэгдсэн оюун ухаан бидний толгойд ажилласаа гэж хүсэж байна. Бидний биеийн үйлдэл илэрхийлж байгаа хэлбэр биеийн эрхтүүд бүгдээрээ захирагдах болтугай. Аминь. Энэ сайхан цагийн төлөө бидэнд талархаж байна. Ариунс та юу хийхээ мэддэг учраас таны бүхий л ажлуудыг өрөөж
Би Есүс Христийн нэрээр ярьж байна.